we've seen the TA on the safe lane. We've seen them crush some lanes. I mean, the last two times that we saw OG play, they did lose. За hi guys, ороод ирцгээгээрэй. It was against Nima Gallagher. Тэгэхээр за өвжөө болон Tundra Esports гээд хоёр том макулны тоглолтыг төлөв үзэх гээд байгаа тий. Хоёул бол том баг байгаа. Өвжөө гээд Tundra гээд. Өвжөөгийн өвдөх юм бол харьцангуй залуу тоглогчтой тийм баг байгаа. Tundra Esports-ийн өвдөх юм бол бас арай нэг хөвшин гэх юм уу? Юм мэдчнүүд тайлсан гэдэг шүү дээ. Тэгээд яг өмнөх оны TI-ийн чемпиод гэж хэлж болно Tundra Esports-ийн хинч бол Tundra-г TI-ийн чемп болно гэж ерөөсөө чинч бодож байгаагүй баг. Магадгүй Tundra-гийн фэнүүд бодож байсан байж магадгүй. Би бол гэхдээ Tundra-г ялчихна гэж бодоогүй. Би бол Entity-г бол хэлнэ гэж бодож байсан. Тэгээд Tundra Esports-ийн өвдөх юм бол тэгээд өнгөрсөн онд бол TI-ийн чемп болсон доо. За хай хаан самлахуул гэж байна. Самлахаг драфтны дараа явдаг шүү дээ бродер. Самлахаг бол би шууд хэлдэг байгаа. Алин гэж бодож байна л гэж байна. Самлахаг драфтны дараа явнаа guys. Драфтыг нь харж байгаа л тэгэл аль илүү богтнол би самлахаг тавьдаг да. Одоогийн байдлаар бол 2-2 сум бол авчихсан байгаа. One move дээр бол 2 том модс авчихсан байгаа тий. За тэгээд хэдүүл үзэн дээ. Харин би болохоор яг өмнөх тоглолтын дээр 2-1 ярцтайгаар бараг one move-ыг ялгах гэж бодож ирсэн бол one move-ийн өвд 2 тэгээ ярцтайгаар ялтыг бол байгуулсан байгаа. Тийм байна. Реакшнуудаа сайхан дарцгаагаарай. Хэдүүлээ тоглолтоо үзэн дээ хэдүүлээ. So yeah, I mean, I think it's pretty valuable, and I think there's always, you can argue some like personal differences and stuff. За энэ хэрвээ тоглолтыг биш үү? Нэг 200-аас дээш. За болио баг гэхэд бол шүү дээ. 150-аас дээш хүн үзэх юм бол би дараагийн тоглолтыг явъя. Эсвэл donation-ы хаах сайн дуурах юм бол энэ хоёр айл нэг л бүрдэх юм бол би тэгээд дараагийн тоглолтыг явна да. 4 цаг хүртэл харин та нарыг би яг хөө би бол тайлбар өгч болсон заяа. Харин хэр олон хүн үзэх бол гэдэг дээр би бол жоохон өндөрлөлттэй бол санагдаж байна тэр тал дээр. Entity-гийн тоглолтоос байгаа шүү дээ. Энд чинь major league хэрэг авах тоглолт. Тэгээд тийм учраас тэгээд олон ч хүн үзэх байх гэж би бодож байна. Nice. За share л гэж байна. Yes brother. Donation явах их дуурах юм бол эсвэл 150-аас дээш хүн үзэх юм бол би дараагийн тоглолтыг амар гоё сэтгэл өөдрөг явах гэдэг. Эднийг л та нар хийчих. Yeah. Did you enjoy it being shorter as well? За төвшөөд юунаар hi brother юу вэ? 6 weeks I would have lost my mind. I can't believe it was 6 weeks before. That's crazy. I can't believe your reaction to it because, like, obviously you played the 6-week DPC from NA. Like, you guys didn't boot camp when you were on. Yeah, do boot camping. Oh. So yeah, you're like, okay, I couldn't do 6 weeks of boot camp. No, we were talking about it after it finished. Like, I turned to Ace and I'm like, I can't believe. Өнөөдөр авсан хүмүүс тоо хийж байгаа. Алфтай шүү дээ brother. Би хэлж байгаа бас баярлалаа. Намайг бас бодож байгаа шүү дээ. Тагвар бол. Баярлалаа. Тэр нь бол гэхдээ би бол яг мөнгө харж нэг тип бол өгдөг ш танарт. Тийм болохоор donation хийсэн ч болно хийхгүй ч гэсэн болно. Гэхдээ баяртай бол баярлалаа. Тэгж хэлж байгаа. Hi Tundra ялгах гэж бодоод байгаа шүү дээ. Tundra maybe could be that I don't know. Hello bro гинэ. Солонгостой тэгэл байна уу? Ажил төрөл сайн уу? Солонгостой хэцүү нүү brother? Би одоороо гай. Жүжигнэр гай. Би одоороо. Би бодд юм шүү. За. Юул нь чухал шүү. This not чиг юм strong гай болно шүү дээ. Nexted байхгүй юу? Хоёрсом хоёлаа авсан шүү дээ. Харин тийм те. Хоёр сум гэж юу исэн шүү дээ. Нэг нь 5, нөгөөх нь 2 исэн. Тэгээд хоёулаа авсан. Тэгээд хоёулаа бол тийм бага оц бол байгаагүй гэж би бодож байна. За тэгээд хэдүүлээ тоглолтоо үзэн дээ. Tundra Esports-ийн хувьд болохоор шууд Linux-ын драфтыг бол сонголтоор орлоод ирж байгаа юм байна. Нөгөө тал гэх юм бол Nagas Iron болон Snapfire гэсэн хоёр баатрыг бол сонголтоор орлоод ирсэн. Тэрэн Tundra Esports-ийн хоёрт сонголтыг хэдүүлээ харандаа. Бро, окей. Би нэг л бодох хэрэгтэй шүү дээ. Цөөхөн монголчууд би нэг бодох болоо. Бидний бодох байт. Ямар хаттууд бидний бодолтой ш. Тэмээ хаттууд бол бид нар бүр амар үзээд байдаг шүү дээ. One XBit дээр тоглолт нь харагдахгүй байна л гэж нутгаа ороод ирэх хоо brother. Энд чинь том тоглолт учраас угаасаа орж ирэх нь тодорхой. За тэгээд Tundra Esports-ийн өвдөх юм бол Linux draft-аар оруулаад ирэх гэсэн. Одоо Trend Protector-ыг бандчихсан юм ба шүү дээ. За тэгвэл ямар баатрыг хоёр дахь draft-аар оруулаад ирэх гэдэг л харцгаая. Мэдээж Pongler л байх уу те. Тэгэхгүй бол Pongler-ыг алах нь тодорхой байсан.
would like to move out, but Tree says no because third spell is. За алаан болт нэ л гэж байна. Харин тийм ээ. Тэ чинь өөр л орчихсан гэдэг байгаа тий. Өөр харин гарах юм бол одоо best гэж мэдэхгүй байна. Tundra maybe Tundra snowball I don't know. За Tundra-ны хувьд гэх юм бол одоо нэмээд дээрээс нь Blue Seeker гэсэн драфтыг багийнхаа сонголтоор болоод өгж байгаа юм байна. За нөгөө талаас бол тэгээд Beast Master-ыг бандчихсан. Нэмээд дээрээс нь за Dark Seer-ыг багийнхаа сонголтоор болоод өгчихсэн тий. За Tundra Sports-ын дөрөв дахь бангийн сонголтоор за ямар hero бандагдахыг хэдүүлээ харъя л та. They got the cores and honestly I'm happy with this because the cores that they've been getting lately for me. За Tundra Sports өмнөх өмнөх жилийн TI яваргаад And what did they get? Unexpected дээр тоглолт байдаггүй гэнэ. Утгагүй ороод ирэх ах уу. Том тоглолт учраас тэгээ жоохон delay орж ирж магадгүй гэж би өвдөө бол бодож байна. Тэгээд ямар ч сан Dark Seer бандагдсан. Нөгөө талаас Templar Assassin бандагдж байгаа юм байна. Yuragiгийн Templar Assassin. Энэ бол position 4-ийн нагас айран гэдэг нь бол шууд мэдж байгаа юм байна. Өнөрөөр нь Enigma бандад өгсөн. Нөгөө талаас Batrider-ыг бандсан бол одоо Tuscar-ыг бандах тул юм шиг харагдаж байна да. Тэр ямар Batrider бандах юм бол доо. Tuscar-ыг бандах шаардлагатай байна. Visage Tuscar, Visage ч гэсэн орж ирж болно. Өөрөөр хэлбэл юм бол Visage дээр сайн engagement. Ха, donation авах дуурсан да. Nice guy donation гэд donation авахыг дуургаж байгаа юм байна. Thank you. Микрофон солоно гинэ. Арай дээрдүүлчихийг одоо би орсон сэтгэл өглөө. Оромент бро Монголд Тимка. Nice guy гэл donation дуурж байгаа юм биш үү? Thank you. You are a nice guy too. Тэгээд уусаа. Тэр уус бөөнөрөө nice guy. Миний стримийг үзчихвэл тэгээд та нар nice guy. Бид нар бөөнөрөө strong. Very strong guys, very strong. За, Tundra Sports-ын урд драфтаар ямар орж ирэхийг хэдүүл харъя л та. За нөгөө талаас бол за хөдөлмөрийг оруулаад өгж байгаа юм байна. Харин Tundra Sports-ын урд драфтаар 3 дахь сонголтоор нь. За миний таамгаар бол одоо баг Янаг хамгаалах баатар юм болоо да. Phoenix гэж болно. Phoenix гоё ярагдчихна. Гэхдээ нөгөө талд бол өндөг зөгтөг hero байгаа. Snapfire гэдэг Shredder гэдэг скиллийн тасламжтайгаар бол өндгийг зөгчих нь. Өндөг зөгтөг hero ч хамгаалдаг hero ч тий. За Doom-ыг оруулаад ирсэн. Doom-ийн хувьд бас хүчтэй hero. Мэдээж position 3 гэсэн роллер. Харин Tundra Sports-ын 4 дахь драфтаар ямар hero орж ирэхийг хэдүүлээ харъя л та. За Doom-тэй комбоддаг hero гэх юм бол одоо юу гэж вэ? Doom-тэй комбоддаг hero. East Checker оруулаад ирж байгаа юм байна. Их сонирхолтой драфт East Checker-ийн хувьд гэх юм бол Forgotten hero гэж хэлж болно. Тэгээ энэ дараагаас бол баг харагдахаа бойчихсан да энэ hero. Нөгөө талаас бол Урсаа ороод ирсэн. East Checker-ээр бол Nagas харин контрлоос гадна нэмээд дээрээс нь за Урсаагийн замыг бол хааж чадахгүй бах. East Checker гэдэг скил бол Урсааг өсрүүлдэг болчихсон байгаа. 33-ын Doom амир шүү дээ. Харин амир шүү дээ. Бродер 33-ын Doom ч гэлэхгүй бүхээрээ угаасаа амир. За нэмээд дээрээс нь ямар hero бангийнхаа сонголтоор оруулж өгөх вэ? Tundra Sports-ийн хувьд. Tundra Sports 6 дугаар бангийн сонголтоор ямар hero-г оруулж өгөх вэ? Ember Spirit гэсэн байна. Угаасаа гайтай. State of History-г чинь нэмээд дээрээс нь Mortimer Kisses, Goodwin Kinig болон 2 дугаар skill. Харин тоглолт байхгүй байна One Expert дээр энэ. Ороод ирчих бэлгүүдээ тэгээд угаасаа delay-тай байдаг да. Тэмд нэг тоглолтууд бол зарим үед delay бол явагдаад байдаг. Next дээр явандаа бол ороод ирсэн гэсэн тохиолдол зөндөл байдаг да. За тэгээд тийм байна. Грим ах уу худуу гинэ. Грим арай худуу хаа. Грим арай ч ахгүй бах. Грим бол тэгээд угаасаа жоохон грим авлаа гэж бодъё заяа. Тэгэх юм бол тэгээд дүүмээс өөр скил байхгүй штэ холбоод хийх. Blade гэж болно. Гэтэ Laguna Blade-ийг тэр болгоо ерөнхийдөө байн хийгээд ах нь юу л л доо. Laguna Blade-ийг гэх юм бол цагтаа яг зөв үедээ байж байх тохиолдол бол нэлээд цөөхөн байх бах. За Tuscar-ыг бандсан юм байна. Ямар ч гэсэн Tundra Sports-ийн хувьд. Бан ороод ирлээ л гинэ. Тийм ороод ирэх нь зүйтэй угаасаа. Жохон delay-тай орж ирж магадгүй угаасаа том тоглолт болохоор. За тийм учраас тэгээд би бол хэлсэн те. За өвчий багийн харин сүүлийнх нь бангийнхан драфтаар ямар hero орж ирэхийг хэдүүл харна да. Ороод ирсэн байх шүү л гэж байна. Окей. Өвчий багийн сүүлийнх нь драфтаар ямар hero орж ирэхийг хэдүүл харъя. Өвчигийн сүүлийн драфтаар. Өвчий баг сүүлийнхаа бангийн драфтаар ямар hero-г оруулж өгөх вэ?
Бро Miracle хайцсан гинэ. Miracle-ийг дэрүүл мэндийн шалгаанаас болоод багтаа тоглох байгаа. Түүнийг бол амаар орлоо тоглож байгаа шүү, бротер. Амарын хувьд яг ижлэхэн Йордан гаралтай. За тийм тамирчин байгаа. Нага position 3 ор 4 гинэ. Position 4 бротер. Position 4-ийн Нага. Song of the Siren дээр Mortimer Kiss цэцэгдэн. Имэдрэс нь Bushwhack. Position 3 гэхдээ байж болох юм тий. Position 3 болоод 4 болоо. Энэ баг 3-ын хүүдэн гэж магадгүй тий. Юу ч гэсэн харандаа хэдүүлээ. Тундра юм биш үү юу гэж бодож байна гинэ. Одоо сүүлийнхэн драфтыг нь харж байгаад л болно доо. Tundra eSports дээр Illusion-тэй дийл хийдэг баатар байгаа учраас арай өөр баатарыг оруулж ирэх байх гэж би таамаглаж байна. Харин өвчигийн бүрэлдэхүүний хувьд харин ямар хэрэг авах вэ? Тэстэлж мэдэхгүй. Би тавьж үзэх гэсэн тип өгөөч яхийг гинэ. Драфтыг нь харж байгаа тип өгдөг шүү Эрка бротер. Хандуу минь тэгдэг байгаа шүү. Tundra eSports дээр ямар баатар орж ирэх юм бол одоо Line ороод ирсэн Forgotten Hero. За нөгөө тал бол за мэдээ хөрөөд байгаа шүү дээ тий. Offline hero байгаа, нэмэдрэс нь carry role дээр тоглодог hero байгаа. Тийм бол тэгээд баг Line гэхэр чин за хурдан гүдэг тийм hero орж ирэх юм бол хурдан гүдэг. Нэмэдрэс нь мэдийн зам дээр range hero байх юм ч гэсэн. Мэдийн зам дээр угаасаа байнг өгөхгүй тул эсвэл бол advantage алдахгүй тул range hero-г бол авах нь зүйтэй. Тэгээд хурдан гүдэг range hero авах юм бол одоо хурдан гүдэг баригддаггүй range hero авч магадгүй. Өөр тэгэхэр чи ямар hero байж болох вэ? Visage үгүй ээ, Visage арай биш. Хурдан гүдэг баригддаггүй range hero гэхэлэр чинь. Яг л барьдаг зөндөө бол скиллүүд энэ мэдэрээс нь мэдийнхаа advantage-ийг авахын тулд бол range hero оруулж ирэх нь зүйтэй. Тийм учраас тэгээд хурдан гүдэг range hero орж ирнэ гэж би бодод байна. Одоогор бол толгоонд бол бодогдохгүй. VR байж болох юм тэгэхдээ. Тэгээ арай өөр отор орж ирлээ. Гэхдээ бол таамаг бол яг зөв байна. За котлорж ирж байгаа юм байна. Котлын өвдөх юм бол тэгээд Сомелиг модонд оруулаад байгаа шүү дээ. Котлыг чинь. Котл гэсэн хэрэг бол Сомел модонд оруулсан байгаа энэ бачин дээр. Энэ division 1 дээр бол Сомелийн өвдөх юм бол котлыг бол модонд оруулж өгснөөр. За BZM-ийн өвд котл аваад тоглох нэ. За тэгээд камера төр унтраачихъя. За Сомиг бол би драфт нь юу байлаа да. Илүү хүчтэй байгаа. За баг эхний гейм юу юм байна да? Tundra eSports юм байна да. За Tundra дээр би Сомиг болголоо. Та нар тэгээд мөнгө өөрсдөө мэдээд орцгоогоорой. Тэгээд бай. Камера унтраалаа. За надгүйгээр хэсэг зур үзэхэндээ та нар. Бай. За тэгээд donation-ы хонхт ураж кастрага баярлуулаарай. Тэгэх юм бол маш их баярлалаа шүү. Тэгээд реакшнгуудаа сайхан дарцгаагаарай. За тэгээд камера унтраагаад тоглолт руугаа хэдүүлээ орцгоё. This is our first matchup in these BO1's three-way tiebreakers. OG Tundra. We're going to head on over to B Cup and Lacoste. Easy Tundra л гэж байна. Угаасаа драфт нь Tundra-гийн талд байна уу guys? Tundra-гийн талд бүр аюу том ерөнхийдөө gap үүсчихсэн гэж хэлж болно. Дината нэмээ дээрээс нь illusion харилцдаг 2 ч байгаа. Snake-ийн ear checker нэмээ дээрээс нь Lion 33-9 гэд бас хүчтэй 2 баатрын драфтыг оруулж өгсөн миний нөхөө 2 person бол. За тэгээ тийм учраас бол Tundra eSports бол амархан гихчин тоглолтыг авчих واخ. Ийм драфттай хожихгүй бол Tundra-ч нэрийг нэ харин тийм энэ драфт бол бүр амар угаасаа гараад өчгсөн байна уу. Драфтны үед бол би бол үнэхээр юу ч хэлхийн аргагүй байна. Comfortable heroes, the new hero actually we have position 5 shaker, not the usual one, and there was some like heavy thinking coming into this one, you know, some counter picking. You pick Naga Siren, we pick shaker, then they shift Naga to position 4. So Best of 3 биш юм уу гинэ биш шүү brother. Best of 1 цуврал. Энэ яагаад гэвэл tiebreaker match. Tiebreaker match гэж явж байгаа учраас best of 1 цуврал байдаг юм а. Боныг бидтэй гинэ. Боныгээ brother. Tundra map-ыг авах юм шүү гинэ. Мэдээж Tundra боныг аавна. Map-ыг аавна. За гинэ. Окей. Map-ыг авчихгүй л үү ийм драфттай нэрээ би болол ерөөсөө Tundra дээр хожигдлыг олж харахгүй л шүү дээ. Ийм амар драфт хийчихсэн. Нэмээд дээрээс нь ямар хүмүүс байгаа илээ те. Тэрийг бол бас бодолцож үзэх хэрэгтэй. Бүгдээрээ ерөнхийдөө сайн тоглодог тамирчид.
Боныг билүү нэрээ гинэ. Боныг ей brother tiebreaker match. Of course, best of one. Yeah, if it was 38 and now it's 35, it went down. Yeah, you're really good at math, B-Cup. I appreciate that. But За Тундрагийн хөвт бол тэгээд early game авчих юм бол бүр snowball-д баг ямар ч chance-ыг олохгүйгээр үнсээ тавих юм байна да өвчи багийнханд. Illusion устгадаг 2 чөөрөө байна. Lion-ы Mana Drain нэмээ дээрээс нь Checker-ийн Enchanted-ын Fish-үр нэмээ дээрээс нь Echo-Stam. За Tundra энэ нь хаан гэдгийг үзүүлэх үү энэ бацаануудад. Гол үгүй юу? Хэдүүл харъя л да. Tundra Sports болон өвчи. Хочсон нэгээр хожигдсан entity дээр үзэх үү гинэ. Entity бол хүлээж байгаа. Хожсонтой нь үзэхгүй хараа хожигдсонтой нь үзэх лөө. Тэрийг бол би сайн мэдэхгүй байна. Тэгээд ямар ч гэсэн entity-г хөвдөх юм бол 2 тоглолт хийх юм шиг байна. Эсвэл нэг тоглолт ч байж магадгүй. Entity баг гэтээ гараад ирэндээ. Tundra авнаа л гэж байна. Tundra угаасаа авнаа. Brother угаасаа Tundra-гийн драфт бүр аимшигтай байна. Аимшигтайгаар барах уу да. Аимшигтайгаар барах уу. Бүр аимшигтай драфтыг Tundra хийсэн байж тээ. Та нар нэмэгдээрээ guys, нэмэгдээд бүр 150 л болоорой. Тэгээд эхний энэ стримийг бол 150-аас дээш хүн үзэх юм бол би цаашгаа явъя гэдэг аа штэ. Энэ стримийг 150-аас дээш хүн үзэх юм бол цаашгаа явна. Эсвэл бол donation-ы хонх бол сайн ажиллах юм бол дараагийн тоглолтыг бол каст юм гэдэг байгаа. Хэдүүлээ тэгээд үзэндээ юу ч гэсэн. Donation-ы хонх сайн дуурал эсвэл бол 150-аас дээш хүн үзэх юм бол дараагийн тоглолтыг let's go гэдэг байгаа штэ. Бэн шүү бэн гэж юм манай бэлгүүн маань. Хай бэлгүүн brother. Air-pick гарын баатрууд байна ш Tundra-гийн. Yes brother. Барабигийн зөв гарын баатрууд нь бол байгаа. Tundra Sports. Snowball гэж магадгүй гэхдээ. Ширэж байгаа Сүхбат бат өгстөө баярлаа. Олоолаа болохын төлөө урагшаа. За тийм болон таяга. За дээдлийн зам дээр Snake-ing. Очгоно дүмэн. За доотлын зам дээр Sax болон 33-нар. За мэдээж 33-ыг урдаа оруулж байгаа Sax оноос нь right click damage-ээр тоглох бах. 9 мэдэн зам дээр өстөө жинхэнэ худаг баатар авчтай. Готолтой бол үзээтэл баатар байна да. Яг үндэ өвчгүй хүн шиг явах. За Бизми өвд усар үнийг скүрлээд авсан. Ийч Юраги болон 33-нар дайжгүй дээ. Өвчи chance байхгүй гэж үг нэ. Өвчи chance ерөөсөө харагдахгүй наа брата. Ерөөсөө ямар ч chance өвчөд бол яг энэ драфтны хувьд бол алга байна. Гэхдээ өөрсдөө сэтгэл зүй болон тэгээ тоглолтын уур чадвар яах юм байгаа юм би хэлж мэдэхгүй байна. Драфтны хувьд бол тэгээд бүтэн чаналгаа явагдчихсан байгаа. Өвчи дээр бүтэн чаналгаа явагдсан. За наагагч тоглолтноос гаргачихсан байна. Урсатаа ч гэсэн дийл хийж чадна. Нэмээд дээрээс нь дабл бум хамгийн хүчтэй гэдэг Баатрыг бол оруулж өгсөн. 2 чөрөд ордерчсан Панглер болон Тенагид. За мэдийн зам дээр Юрагигийн BZM жоохон хэцүү байдалд явж байгаа бол 9 маш гоё Illuminati додж гэхдээ ядаж нэг ranged creep-ийг бол Denai за хараахан хийхгүй мэн. За тоглолтын 3 дахь минут. За өвчи ялвал дахиж эзэж битлэхгүй боли бүр гинэ. За харъя бротер. Гэхдээ өвчи камбэк хийчих магадгүй шүү. Камбэк хийлгүүлмээр санагдаад явчих чинь. Тэгээд хотлоо. За доотлын зам дээр 33 Мишаг цанаас хайж байгаа юм байна. Аль хэдийн Никканы дуртны гэп бол үүсч эхлэн гэснээр. За тоглолтын харьцаа нэгтэг Никканы дурт адвантаж Tundra Sports-ын тал. За тийм бол тоглолтын 3 дахь минутан дээр дахин нэг килийг дуургах уу? LSS дан Fish өөр Enchanted-тай байгаа би. За тийм бол тийм right click damage-ийг авсаар л байгаа. Дахин нэг right click damage орж ирэх юм бол тийм монхон тодорхой байх. Гэхдээ нөгөө тийшээ skater-ийн за дөргөн slave явснаар тийм аврагдлаа. За тоглолтын 4 дахь минут. Никканы дуртай эдүнтэй стил байсаар байгаа. За Snake-ing. What you gonna do man? Тийм бол Fish-үр LSS даны маш гоёомтгол. За тийм бол Taiga гаралт би юу? Taiga. За гараад явж байгаа. Falcon Blade-д ч гэсэн тэгээд Manag-ыг хараахан өгч чадсангүй.
Тундрагийн оц нэрээ бүр арай байна. 1.1-ээс оц өсөхгүй л байна да гэнэ. Тэгээд өсвөл орчтой өсөхгүй бол тэгэл яах вэ? Тэгээд skip. Зарим үед бол алгасах гэдэг сонголт бол хизээд байсаар байдаг. За тийм үед бол ямар тоглолтын дээр яаж алгасхаа бол өөрсдөө мэдцгээх хэрэгтэй. Тийм болохоор энэ тоглолтын дээр бол алгасхийг зөвлөж байна. Орч чадаагүй хүмүүстэй хандаж хэлэхэд. За Тундра л гэж байна шүү дээ. За peace follow хийж байгаа юм байна. За бидний хаант ус давтамар л peace bro да. За тамир бро гинэ. Угсаа алгасан дээр л дээ бродер. За тийм бол хоёр тийг харьцаатаагаар маш гоё ихлийг бол Tundra Esports-ийн хувьд бол тавиад байгаа шүү дээ. BZM энэ ч double stack авч байгаа юм байна. За тийм бол BZM хичнээн фармдаж бол за доотлын зам дээр 33 Юрагийг цааш нарлаад унгаарчлаа. 194 голыг бол халаас руугаа чихэд авч байгаа. Өөр дөрөш нь орцсон байгаа яадаг юм байгаа л гэж байна. Өөрч гарахгүй л байх та. За яг хөө хэдүүлээ харъя юу ч гэсэн. Би Tundra total win frag 50 kill орсон доо л гэж байна. I don't know man. Ямар амар risky юм та нар хэлт юм бэ? Айгуу бүр амар risky л санагдчихна. Одоо бол 5 минутын дээр 3k network-тэй эдвэнтэж үүсчихсэн байхад бол яваанда юу болохыг би хэлж мэдэхгүй байна. Нэмээд дээрэс нь BCM-ийг бол фармд болохгүй байгаа. Бүх фармыг нь булааж авч байгаа. Яг л 13 дугаар зууны монголчуудтай ижилхэн. Доотлын зам дээр Юраги бүр 4 левелтэй явж байгаа юм байна. Яаж н дүүмд бол контрол болж хавтаа Юрагигийн хувьд. За Юраги дүүмдүүлсэн нэмээд дээрэс нь за Юраги баг унж байгаа юм байна да. Юраги хувь тавилангаа эвлэрхээс өр сонголт байхгүй. За Килигийн Сакс авж байгаа. Саксагийн нэг зөвхөлт. За тийм бол энэ ч Deadly River дээр алан бие юу алан хараахан биесэнгүү. Тийм бол 9 баг Orb of Corruption авах нь дээ. Orb of Corruption болон Arcane Boots нэмээд дээрээс Diffusal Blade гэсэн сонголтууд бол араас орж ирэх нь тодорхой харагдаж байна. Diffusal Blade-ийг бол угаасаа оруулж ирэх нь тодорхой л ахalta. Бараг шууд оруулж ирэх байх шүү. Diffusal Blade гэдэг хайтмыг бол яагаад шууд Diffusal Blade-ийг оруулж ирэх вэ гэвэл мэдээж Нага Сайран бол carrier role дээр мэдээж тоглоогүй. За тийм учраас бол Diffusal Blade-ийг оруулж ирэх гэн зүйтэй. Skitter Falcon Blade нэмээд дээрээс нь за Milestorm-ыг бол өөр дээр авах гээд байгаа. Snake King, Sagehood, Taiga нэг төрөс гэлээ задлсан. За тийм бол 9. Swashbuckle болон Shield Crash 2 левелтэй, 4 левелтэй 9 явсаар байгаа. За тоглолтын 7 дугаар минут 3k network advantage. Saxaгийн пилэн дээрээс Миша сая руутлэд барил авахгүй дээ бродер. За тийм бол 4 гэсэн кил харьцаатай явж байгаа юм байна. Best of 1 юм уу гинэ? Best of 1 бродер. За BZM дээр бол Boots of Travel ямар ч үсэн 7 минутын дээр босчихсан идэж гисэн түүний өвдөх юм бол network-оор гарч ирж чадахгүй байгаа 7 минут буюу маш гоё early-гийн Boots of Travel түүний ерөнхийдөө тоглолтыг гаргаж өгч чадахгүй болоо да. Түүнээс илүү фармцсан баатрууд дээр нь өндийгөө амьд мэлтэлцээд байсаар байгаа. За Swashbuckle-ийн Bushwhack үүндэрээсээ саг яй хараслаад авч байгаа юм байна. За тийм бол доотлын зам дээр 33%. Сорч дээрт 3 левелтэй энчдийн дээр LSS станцурс нөгөө тал инрестэй хөлөөд авсан бол тийм 1-р скил болон 2-р скил Snake-ing унаж байгаа мэн Killing BZM Eliminator тусламжлаар авж байгаа. 4-1 гэсэн кил харьцаатаар тоглолтыг эхлүүлж байна Tundra Esports-ийн хувьд. 3 кандидатуртай дүнтэй стил 8 минутанд байсаар байгаа. Buying these small items, raindrop, magic wand, casual wind lace, like he knows the matchups in and out, and it's very. Юраги энэ хэцүү байдлаас магадгүй comeback хийхийг ч гэсэн үгүйсэхгүй байна өвчийг. Өвчөө бол за хуучны өвчөө бол comeback хийдгээр алдартай байсан бол шинэ өвчөө яаж хуурсныг бол би өстой хэлж мэдэхгүй байна да. 9 Миша энэ ч модны хойно мэлцээд байгаад байдаг бол 33% бол нийлэн даварчихсан байна да. Бүр нийлэн даварчихсан. За доотлогын таварыг баг чанж хайжтэй. Ямар ч шанс байхгүй бах. Миша. Сакса бүр амир аимшигын
Канон дээр гардаг шиг л байныг өнөдод бол Мишигийн Чавас гэх модон донд ороод нуугдаад байдаг. Өвчий comeback удаж duration удаан хамгаалч maybe өвчий гинэ. I don't know man. I don't know. Could be that. За тийм бол дээдлийн зам дээр Тайга гаралт бие юу гараад явж байгаа юм байна. Энэ чанд тотем хараахан уншаагүйсэн Тайга маш гоё мэдрэмж. Маш гоё тоглолт. Маш гоё тип явт. За 9. What you gonna do man? Энэ рейсийн хүлэлт Illuminati-гийн damage Mortimer Kisses цацагдсан 9-ийн ultimate skill. Ай Тайга унах уу? Тайга унж байгаа юм биш үү? Үгүй юм бэ. Маш гоё survive хийж байгаа. За 4-1 гэсэн kill харьцаатаагаар тоглолтыг эхлүүлж байгаа. Ингэснээр 4 кандидатурт хэдвэнтэй жалидын үссэн. Ихтэй ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй. Баян зөвхүүлж болохгүй өвчгийн хувьд. Зохилтыг нь гаргах юм уу эсвэл бол тэгээд зөрүүлж зохих шаардлагатай нүвжээ багийн хувьд. Баян зохилтыг нь аваад байгаа. Энэ бол тэгээд Тундрагийн болол маш гоё жаргалтай гейм байна да. 33 ч гэсэн ямар аимшигтай тоглолт юм бэ те. Нийт уртын чартыг нь бүр тэргүүлэхээс гадна 6k нийт уртын адвентажтэй болж байгаа юм байна. Midas болон BKB-X хоёр айтем бол түн дээр босох гээд байгаа. Illuminati за хараахан дэмэжлээгүү. Ай. Өвчгийн авралт гэхдээ BZM байж магадгүй. BZM л ерөнхийдөө өвчийг аврахгүй бол бүр өөр ямар ч аврах гаргалгаа бол харагдахгүй байна. BZM л ерөнхийдөө аварч магадгүй эсвэл үгүй ч гэж магадгүй. Драфтн дээр ингэж ханагдчихсан байдаг тий. Драфт гэдэг зүйл бас амар юу шүү. Одоо баг энэ хоёрын яснаа нь бол entity-тэй тоглоно шүү дээ. Entity дээр л бүр аюултай юм болно доо яг үнэндээ. Та нар гоё шэрүүдээ хийгээд гоё спамлаад реакшнгуудаа дараад тэгээд 150 үзэгч гэж сүрчээч тэгэх юм бол тэгээд дараагийн тоглолтыг тайлбарлая гэдэг байгаа шүү дээ. Эсвэл одоо нэшний хонх сайн дуургаад өччих. Тэгэх юм бол би бүр илүү урамтайгаар тайлбарлая. Яг гэвэл надад ч гэсэн кэш хэрэгтэй байна. Энд чи Impel энэ рейсэн дээрс Snapfire-ийн cookie орж ирсэн скитер за унж байгаа юм байна. Illuminati-гаас damage аваад тэгээд унжчихлаа. За 5-2 гэсэн kill харьцаатай 5k нийт урт advantage Тундрагийн талд байгаа. 5k нийт урт advantage 10 минутанд гарч ирсэн гэдэг бол аюултай байна. Tundra Sports том багийн өдөөс том юм шиг л тоглож байна. Том багийн өдөөс бол тэгээд цааргалахгүй нь ерөөсөө. За 9 Яа. За өмнөх жилийн TI-ийн аваргууд тэтмээ ерөнхийдөө хамгаалж үлдэхгүй үгүй юу гэдгийг л хэдүүлээ харах гэдэг байгаа шүү дээ. Тэтмээ хамгаалж үлдээд Lima Major-лоо явах уу эсвэл бол тэтмээ булгаалгах уу гэдгийг л хэдүүлээ харах гэдэг байгаа да. God битээ дугаар тэгүүлгэнэ. God бараг дуурч таарандаа бротер. God бол тэгээд 33 дээр л дуурандаа яг. Би яг бол мэдчихин тэрийг. 9 за шууд diffusal bleed авна гэсэн тий. Шууд diffusal bleed авчихсан гүйж байгаа юм байна 9-ийн хувьд. За 9. За агним шаардыг босгох нь тий. Авах нь тий. За ингэснээр бол түүний хувьд гэх юм бол BKB-ний эффекттэй rolling тандартай болчихно гэсэн үг. Snake-ийн хувьд за хитгэн голдтой байгаа аркан бүүц авахд. За Saxa за мэдийн зам дээр аль болох тэгээд крип аваад яваад байгаа юм байна. За тоглолтын 13 дахь минут 6k-ны дурт адвентаж Тундрагийн талд байхаас гадна 6-2 гэсэн kill харьцаатаагаар тоглолт үргэлжилж байгаа юм байна. Нэт дуртын тэргүүллийг 33% тавсаар л. За 9 гаралт би swashbuckle дээрээс гарах гэж оролдож байгаа бол solar bind-луулаад жоох удаачирсан. Идэж гисэн it's fine it's alright. За Saxa, Yuragi high ground дээрээс отож байгаа Saxa дээр маш өндөр дамиж хийсэн бол Мишагийн Bushwhack болон sharp shooter. За sharp shooter ч бараг хэрэггүйж. За тийм бол kill харьцаа 6-2, 6-3 болж өөрчлөгдсөн. За Snake-ийн гаралт би гаралт байгаа. Tundra тавуулаа стантаж байх шиг арай л гэж байна. Brother. God бол safe. Skater ор 33. Би бас тэгж дүгнээд байгаа маа бороо та. Би бол тэгж дүгнээд байгаа юм. 33 скол бол тэгээд
Скитер үсгүй бол тэгээд мэдийн замдэрчийн тоглоод байла та. Англиэр дээр эсвэл Godlike-аас дуурж болно. Энэ гурав аль нэгэн дээр л Godlike дуурах нь тодорхой тоо. Магадгүй бүр support ерөн дээр нь ч Godlike дуурахыг бол үгүйсэхгүй байна. Юраги дээр 14 минутны байдал бүрээ босоод нэмэр байдаггүй те. 14 ч бас нэг тийм амарч хоцорсон тайминг бол ердөөсөж биш. 13 бол яг л тэгээд байдал бүрээ авдаг цагтаа авууг нь. Тэр үед бол тэгээд network-ийг нь баг 2 нь уулчихсан байгаа дүүмийн хувьд. Яана. Тэгээд тоглолтын 15 дахь минутын дээр 6 network-тэй эдэнтэж Тundрагийн талд ирчихсэн байгаад байдаг. 13-14 минутны байдал бүрээ аваад тэгээд зогсоож чаддаггүй те. За 3 хүн дээр smoke дарсан. Тайга. Тайгагийн хувьд за гараад явж байгаа юм шиг байна да баг. Үгүй юм болов? Амиа тушааж магадгүй. Тайга. Боломжтой байх хэрэгтэй Тайга. Ипил нүүдлээс bushwhack, rolling thunder, doom, commitment. Тайга ямар ч байсан цаашаа гараад унчглаад нэмээ дээрээс нь чебисэмиг унааж магадгүй. Doom-ыг хараахан commit хийсэнгүү. Cookie яг цагтаа яг зөв үедээ. За тийм бол 9. За сэлгүүцэж байгаа тэгээд Ferrari-га зогсоож байгаа юм байна. За BZM энэ ч Solar Bind болон Illuminati bushwhack damage хүртсэн 33 гэхдээ зүгээр аюулгүй. Saxa, Hex, Impel, Fissure 9-ийн Swashbuckle team бол гард байх уу Saxa ууртай байгаа уурлсаар Doom-ийг commit хийх гэж багт нь маш гоё бизмийн тоглолт орж ирсэн. Нөгөө талаас 9 Shield Crash-уулын Swashbuckle-ыг за зөрүүлээд хийчихлээ. За Killer-ц 3-7 6 Канитуртэй адvantage Tundрагийн талд. Still tingling. Йоо, Тайга гоё тоглолтыг хийх гэж байсан бол үгүй юм байна. Skiter right click damage араас нь оруулж ирж байгаа бол энэ ч DM дахиад унчихсан юм байна. Нэмээ дээрээс нь illusion rune-ыг ашигласан. Хойноос нь Fissure 2 хүндэр холбогдсон бол 9 Swashbuckle-ыг хараахан хийсэнгүү. Юраги тэчүү BZM Артур. BZM хадан тавьчулагдсан халууны золзоо гайтал. За тир 2-ийнхаа ард бүлтэлцэл султалцаал байгаад байгаа да. 7к network-ийн gap үүсчихсэн байдаг тий. За 9. За Brigance Blade-ийг бол олж байгаа л энагийн хувьд. За тийм. За Guardian Graves-тэй Misha 33-ын гоё тоглолт War Stomp нэмээ дээрээс нь Doom-ийг commit хийсэн. Хонос 9 хөөсөн. Нэг мөргөлт, хоёр дахь мөргөлтөн дээр нь киллийг дуургах бах. 9 still chasing. Field crash, double kill дуургалаа шүү дээ 9. 103 хүн үзэж байна гэж байна. 50 мор. Тэгэхээр 50 хүн эрэхтэй тэгвэл 50 нийт. Тийм бол тэгээ шууд дараагийн entity-тэй тоглолтыг go. Let's go. Нар жоохон бас та нараас сайн байна. Би бол та нарыг магтаж байна. Very good job guys. Very good job. Скол 150 хүрэхгүй бол donation явах сайн дугаар гараал гээд байгаа шүү дээ. Миний хувьд ягаад гэвэл бас cash хэрэгтэй байгаа. Мэдээж тэр бол мэдээж хүм болгонд cash хэрэгтэй байдаг байлгүйтэй одоо. Юм болохоор та бүгдээсээ тийм асууж байна. Хамгийн гол нь би тэгээ зүгээр суучаад cash нэхэд байгаа ш. Би ч бас хөдөлмөр эрхлээд тэгээд яагаараа гээд байгаа шүү дээ. Donation явах боломжтой үнэн дугаар гаргаа гээд байгаа шүү дээ. Боломжгүй бол guys яргүй шүү. Стойрго. Боломжтой бол тэгээд боломжоор астрага дэмжиж болно. За тэгээд үзэж байгаа бүх хүмүүстээ дахин баярлалаа. Реакшнуудаа сайхан дарцгаагаарай. 10 кны турт эдвэнтэж Tundra дээр үүсчихсэн байгаа. Хилээр за 11-4 юм байна. Өглөө 18 дахь минут. Синканы турт эдвэнтэж үүсчихсэн байгаа гэдэг 18 дахь минутын дээр энэ бүр snowball-ад явчихж магадгүй. Эсвэл бол өвчгийн хувьд гайхалтай comeback-ийг дуургах уу л гээд байгаа шүү дээ. Өвчгийн хувьд бас гайхалтай comeback хийж болно. За шинэ өвчгийн бүрэлдэхүүн бол яаж явахыг бол би хэлж мэдэхгүй байна. Хуучин өвчөө бол тэгээд учир начрыг нь бол ямар ч үсэн ямар нэгэн байдлаар бол олчихсан байдаг. Харагддаг. Шинэ өвчөө бол тэгээд жоохон хуучнаасаа за шууд хэлчихээ зөө. Бити бас тэгээд өвчгийн фанууд намайг бас ягаараа одоо идэж уугараа гэх юм уу. Мяа байгаа гэж хэлчихээ. Шинэ өвчөө бол угаасаа мяа байгаа.
Миний бодол шүү, миний бодол. Учираас тэгээд хүн дээр битээ тусгаж аваарай. Миний бодлоор зүгээр л өвчөө шинэ өвчөө бол жоохон мияага. Гэхдээ залуу тамирчдын хувьд гэх юм бол хүчтэй байгаа. Өвчөө өвчөл яг амар strong байсан юм даа яг үнэндээ. Тэг мөнх болт маань share хийж өгч байгаа юм байна. Thank you. The comeback бас л худлаа даал гэж байна. Maybe comeback, I don't know. Comeback бол хийж болно заяа. Гэтэ comeback бол хизээд байсаар байдаг боловч тэ comeback-ийг энэ байдлаас дуургана гэдэг бол нэлээд hard байна да guys. Нэлээд hard. За Snake-ийн хувьд гэх юм бол тэгээд за BZM зогоотлын зам дээр яа BZM дээр сууш багл орж ирсэн бол энэрээсээ хөлөлт орж ирсэн. Харин 9 юм гоё тоглолт байлаа. Roll up-н дээрээс гарч явна гэдэг бол 9 үзэтэй байна. Яванд бол тэгээд full itemтай болсон баатрууд бол айгүй удаан хөдөлгөөнтэй байдаг шүү дээ. Бүр хөдөлж ядаад л тий. Гутлаа зарчихдаг учраас бүр тэгээд хөдөлгөөн удаашраад л бүр таргалаад ирдэг. Нилээн тарган болчихдаг. За дүүмийн хувьд угаасаа тарган өрөө тэгээд одоо яах юм бол тарган өрөө нэмээд дээрээс нь гутлаа зарчих юм бол одоо яаж явах юм мөлөх юм аашийн. За Illuminati за WEU-г гоё цэвэрлж байгаа юм байна. Гэхдээ BZM-ийн тоглолт бол орж ирэхгүй л байна да. BZM магадгүй ингэж тоглохын оронд за би про тоглогчд юм заагаад яах вэ? Ууг нь бол тэгээд BKB дээр аваад тоглох байсан болоо да. Ана Топсон, Save, Notel, Jirax энэ дүүл гэж байна. Яг на 5 бүрэлдэхүүн чинь шүү дээ, бродер. На 5 бүрэлдэхүүн чинь бол амар strong байсан яг цагта. 2 удаа бүр TI-ийн цомыг өргөсөн шүү дээ. Ягаад тэгээд харчихсан шалтгааныг нь бол би мэдэхгүй байна. Анагийн хувьд бол үргэлжлүүлээд магадгүй. Үргэлжлүүлээд магадгүй багийнхантайгаа хамт TI-д оролцоод явсан байсан бол still caching авах байсан баг. Би бол тэгэж бодож байна. Энэ 5 бүрэлдэхүүнийг бол тэгээд яагаад ч юм магадгүй ч гэж на 5 бүрэлдэхүүн чинь тэгээд инээж ягаад хождог байсан 5 бүрэлдэхүүн шүү дээ. Аана бол бүр Баатар хаана явж байгааг харахгүй юм гисээр байгаа хождог. За тим нэг амар хоржоонтой нөхөр байсан Аана гэв. Одоо бол тэгээд за мэдхгүй те T1-д байсаар л байгаа юм байна лээ. Үзүүлэлтийг харахад бол T1-аас гараагүй. Анатан Пам гэдэг байгаа шүү дээ. God бол safe skater бол 33 гэж хэлчихсэн байсан. Хойноос нь 2 гөлөг алдахгүй л гэж байна манай. Алдахгүй нэл гэж байгаа юм Фараби маань. Алдсан бол чамд өгнө ашигтай байгаа шүү дээ тий. Өөрлөө орчихсан байгаа тий. За доош килод байсан байна. Би бол эрсдэлтэй гэж хэлсэн шүү дээ. Яг өөрлөө бити ороорой гэж бол килээгүү гэхдээ бол эрсдэлтэй гэж хэлсэн. Би бол өөрч бол айгүй эрсдэлтэй юм байна да бродер гэж хэлсэн. Тэгээд яг л брогийнх нь хэлснээр юм болж байна да. Тэгээ матч винерыг бол би Tundra дээр өгсөн. Тэгээд эхлэлт нь өгсөн. Тэгээд тэр үед нь бол лооц нь хэд байсныг бол би хэлж мэдэхгүй байна. Ямар ч гэсэн харж байхад бол 160 эдтэй байсан. Яг хэлж байхад бол би өөрөө давхар 1x битээс бол харсан нооцог. Тэгэхэд бол 160 эдтэйсэн. Тэр үед бол орсон хүмүүс ах юм бол тэгээд ядчил хоосон гүйл байгаа юм байна. Tundra-г бол би аавна гэж хэлсэн тий. Драфт нь бол аюу хүчтэй байгаа да. Угаасаа аюу хүчтэй байгаа Tundra-гийн драфт. Тэгээд дефенд бол хийсээр л байгаа. Миний carry хийх болсон шалтгаан Ана байдаг да багш минь гинэ яа. Топсон чинь шинэ баг бүртгүүлж байгаа дэргэж ирнэ гэдэг багш байсан уу юу гинэ. Топсонгийн нэг асуудал байгаа. Топсон эцэг хүн болсон. Топсон А болсон тэгээд ариуслаг гэдэг зүйлийн боол болсон тэгээд Топсонгийн өвдөх юм бол тэгээд цагта цалгиж явсан тоглогчтой одоо бол А болоо цаашаа дотоо хоёрын мэрэгжлийн карьерийг өргөжлүүлэх хэсгийг бол би мэдэхгүй байна. Тэгээд дотоо хоёрын бас мэрэгжлийн карьер чинь цагтаа штэ. Төрхий. Нэг 20-25 нас байдаг юм шиг санагддаг юм. За энэ ч Юраги за бүр энрэж асааж байгаад килийг хийж байгаа юм байна штэ. Ганц позишн дүрийн ирчекийг унгаагаад юу өчхөөд ихтэй. Мэдээж дэвэн дээрээс нь бол кор херонуудыг унгах шаардлагатай камбэк хийхийн тулд хугацаа бол байгаа да. Анагийн өвдөлтөй хугацаага. Ана бол эцэг хүн болоогүй. Нэмээд дээрээс нь сайтан, долларын сайтан. Өвчий бол Liquid Miracle байгаад ч барагдахгүй байсан даа л гэж байна. Харин тийм ээ. Инээж ягаал хөждөг байсан шүү дээ. За энэ ч
За хийлийг нь скидер хийж байгаа юм биш үү? Мега хилсрэг дугарлаа ингэснээр. Хоо төвшөө жүнер бродер над руу мөнгө явуулж байгаа юм уу? Thank you bro. Төвшөө жүнертэй баярлаа. Миний брол дэмжих юм да ер нь солонгосоос. Намайг ер нь гадаадаас ганцхан л дэмжиж байгаа хүн байдаг заяа. Тэр нь бол төвшөө жүнер гэдэг. Ер нь бол 3 сарын өмнөөс бол намайг үзэж эхэлсэн. 3 сарч гэж ер нь анханаас намайг үзэж эхэлсэн заяа. Тэгээд 3 сарын өмнөөс бол бараг итгэсэн үтсэн бах уу. Ер нь бол байнга байж идэг гэсэн 3 сарын өмнөөс харахад бол за энэ ч Rolling Thunder дээрээс хилийг хийж байгаа юм байна. За Saxa хилийг нийсэн. За 9 Rolling Thunder дээрээс яа энийг мөргсөн 2 мөргсөн нэмээд ирсэн манаг энэ бүр нийсэн бол бараг энэ унчгаж байгаа юм байна да. Disarm хийж өгч байгаа. Нөгөө талаас за ёо энэ 9 оо 9 нүд яаж тоглоод байгаа юм бэ? Та нар харсан биз дээ сая? Ямар амар дооч хийвдээ. Ямар амар дооч хийвдээ. Би Казахстанд байгаа штэ бро гинэ. Өө мэдээгүй юм штэ бродер. Фарабиас гадаад дэмжиж байгаа юм байна. Фарабиг Монголд ажилладаг гэж бодож байлаа. Энэ 9 сая харсан биз дээ. Йоо. Би бүр хэлэх үг алгаа 9-д. Сая бүр амар 2 гой дооч хийлээ яг үндэ. Одоо бүр тийрж байгаа шүү дээ нөгөө баг нь бол. Йоо. Miracle бол амар шүү. Юу өвчөөлөх гээд би хаад арай Miracle нэг яг үндэ болол тэгээд нэг эсрэг тавдаг гэсэн цагта. Үйтэй хахт бол. Үе гэхдээ бас хийсэн юмтай хүн шүү бас. TI-д бол яг хоёрт бол оруулж өгсөн хүн шүү дээ. VH-гийн өвдөх юм бол. Харин 9 сая яаж тоглох вэ? Энэ арай зүгээр нөө нэг скриптний хак гэдэг биш үсттэй. Би бол тэгэж бодоод байна. Ингэж дооч их боломжтой байсан юм уу? Кукины нэмээд дээрээс нь sharp shooter-ны скидүүдийг араас нь тооцоолно гэдэг чинь барыг боломжгүй зүйл үсттэй тий. Би зүгээр надад бүр nothing to say. Надад бүр хэлэх үг ерөөсөө чалга. Ердөөсөө чалга бүр. Мэдэн авдаг байсан те вигний. Вигийн өвдөх юм бол дандаа мэд өвдөг байсан. Тэгээд Miracle дандаа нэг эсрэг нь 5 хийж байгаа харагддаг байсан. Вигийн өвдөх юм бол тэгээ space бол сайн гаргаж өгдөг байсан яг зарим тоглолтын дээр бол. За энэ чинь 9. За мөрөглөө дараараас явсан. Гэхдээ 33 9 голдон зүгээр л эргэж байна штэ. БКБТ Юрагийг ерөөсөө ч тоохгүй нөөргөн зөхөд байхад. За Fisher 9 гаралт би юу? 9 баргийн тоглолтыг ганцаараа бүтэн харидаад тоглож байгаа гэж хэлэхэд бол буруудаад ах юм ерөөсөө чалга. Ердөөсөө чалга. Тэг ямар ч үсэн тэгэд менеж хийчихлээ. High ground алдахгүйгээр. Одоо наад хэсэг чинь топ 10-т орноо бро гинэ. Maybe could be that. Нэрээ тэгж болох юм те. Одоо яг DPC-ийн моментууд гэдэг дээр бол энэ 80-ийн тоглолт орч магадгүй. Тэр нь бол баг орч бах. Энэ Юраги энэ гай бол тэгээд ёо 33 Миша дээр дүүми коммитэж болохгүй угаасаа. Гэхдээ Миша ямар өндөр дэмэж хийж хөвдөг ижил хамжилгүй гараа авчлаа. 9 дээр Башар байсан болоо Башар байсан болоо саяны Swashbuckle онцгсон байгаа тохиолдолд бол тэгээд стандарт бариад авах байсан. Миша гарч явах орлогыг хийх үг ихтэй баригдчихлаа унж байгаа юм байна. Нөгөө талаас энэ рейс нэмээд дээрээс нь Кукинистан гихтээ скитер лөө ингэж ордгон зөвцнөө бурууцнөө скитер шүү дээ яаж утсан. Түүний HP бол баг 3000 та байгаа байх. Yo 9 Юм багта дайныг авчирч өгч байгаа юм байна. Тайга унах нь гарцааг болсон. 9-ийн дахин нэг kill. Tundra Sports-ийн аль дээр дуурслаа. Дуурчихлаа. Яа. 9 Энэ guy. This guy is so good. За тийм бол 33 дээр Octrine Core нэмээд дээрээс нь BKB, Blink Dagger. За 2 левелтэй Boots of Travel босчихсан юм байна. Ogre Seal Totemтэй. За Misha. За Yuragi 2. Йоо 100% магадлалтай гэж байна шүү. Tundra Sports-ыг ялахад бол Dota 2-оос цаанаас нь гаргаж байгаа магадлалын хувьд. Оо бурхан минь. Нэр Geekslate Blacklist International үзнэ үү бро гэж байна.
X-League чинь 2-1 харьцаатаар 2-1 харьцаатаар Blacklist-ийг болгоод авчихсан биз дээ. Харин манай Монгол плеер бол дэлхийн тавцанд бол тоглох юм байлээ. Фэри буюу за Америкийн ерөнхийдөө хариалтуудыг за тийм улс руу бол зорж байгаа юм байлээ. Манай Аслагийн хувьд 2 дахь мажор тоглолт юм байлээ шүү. За тэгээ Lima мажорт орох эрхээ бол авчихсан X-League гэдэг багийн хувьд. За тэгээд өнөөдөр бол сайн мэдээ бол байна залуусаа. Сайн мэдээ бол байхаар барахгүй байгаа. 100% драфтаа аргагүй гинэ. Харин драфтыг нь би хэлсэн шүү дээ та нарт. Угаас Tundra Esports ялччээ. Тэгээ та нар драфтыг нь хараад үзэлтэй. Illusionтэй плей хийх үү, плей хийж чадахгүй. Нэмээ дээрээс нь хамгийн хүчтэй гэсэн баатруудыг бүгднийг авчихсан байсан гинэ. Гэт хэлчихсэн. Бүр гал байсан амар геймүүд гинэ. Бүр тэгтээ тэн дээр бол дандаа юу гарсан юм шиг үлээ те. Өөрийн duration гарсан юм шиг үлээ те. Duration-ийн үед дандаа нэг амар их duration-тэй геймүүд гарсан гэдээ байсан шүү дээ. Үзэгчд. Тэгээд байсан да. Яа, бас үзээтэй хорж онтой. За тоглолтын 30 дахь минут 27 каны дуртай эднүүдээр Тундрагийн талд байгаа. За BZM дээр Hex босгоод байгаа юм биш үү? Тэгвэл бас нэг өөр хэрэг гэж магадгүй гэсэн идэж гисэн 9 дахин нэг initiate-ийг оруулж өгснөөр за энэ ч бараг Юраги баларч байгаа юм байна да. Йоо 9 дахин Blink-ийн Юраги боломж юусоо олохгүйсээ идэж гисэн тэгээд Юрагиг ювд эцсийн дүнд BKB enrage дараад тип явт байхгүй шүү дээ дүүмийг хадгалж байгаа тийчихлээ шүү дээ. Йоо Юраги ямар гонигтай юм бэ? Юраги ямар гонигтай юм бэ? За тоглолтын 31 дахь минут 7:26 киллер за тийм бол 29 каны дуртай эдвэнтэж 7:27 болж байгаа юм байна. За манай баг Farabi авчих юм шүү. Farabi баг авчих юм шүү энэ янзаар бол. Farabi баг авчичтэй бродер. Тэрийг сайн мэдэхгүй штэ бро. Үзэхэд л гоё юусэн гинэ. Тэгвэл болж тээ. Манай төвшөө бол айгүй гоё үзэгчтэй. Үзэж таашаал авдаг. Хоёрыг үзэхэд бол хамаагүй урамтай байдаг гэсэн судалгаа бол байдаг. За тийм учраас тэгээд хоёр бол одоогийн байдлаар өчөхгүй явж байгаа. Өөрөө нэг тоглолт сураараа Farabi бродер тэгээд найзуудаараа бас тэгээд ламаа хийхэд бол гоё штэ. Гоё мэдрэмж авдсан шүү төвшөө жүнер. Төвшөө жүнер гэж хэлэх чаа Farabi-тэй жоохон андрууд. Манай хоёр үзэгч бай маань хоёлаа сайн гаюуд. Одоо бууж өгдөггүй юм багтаа л гэж байна. Манай төвшөө жүнер маань мэдхгүй бууж өгөхгүй л шүү дээ. Өвчөө багийн хувьд гэх юм бол сэтгэл зүй хүчтэй байгаа бололтой бууж өгөхийг бол хүсэхгүй байна. Дэлама хийхэд бол гоё штэ төвшөө. Солонгост бол тэгээд дотоор тоглолтыг зөндөө болоо үзэгчд бол байдаг юм байлээ дээ. Тийм болохоор тэгээд чи нанаасаа нэг найзууд болчих юм бол дотоор тоглож болно доо. Тундра хожихаа авсандаа одоо дээшээ авчих бол гоё юм гинэ. Авчих واخа бродер энэ янзаар бол тэгээд баг авчин дөө 44-өөс дээш хийлгээзтэй 44-өөс дээш хийлгээзтэй 44.5 гэхэр чин 44-өөс яг яаж урсан бродер яаж урсныг чинь би мэдтгүй. Энэ ч за сакс авч байгаа юм байна. За тийм бол 33 self cast мөндрэс нагаг шийдгсэн. За нөгөө тал за аллах хэдлэгүүд бол явагдаад байгаа. Нага дээр buyback дуурсан бол self cast still байсан. Мөндрэс за тиймийг унгаж байгаа юм байна. Миша унху 9. За 9 артизи болчихлоо доо. За Рошоныг авах гээд байгаа шүү дээ. Рошоныг авах гээд байгаа. За Fisher Enchanted Gem гаралт бие юу гараад ивсэн 32k network-ийн адвантаж 929 гэсэн кил ярьцаа Titan Sliver унсан. За тийм болол яа Мишэн чи юу гэдэг юм бэ? Модны ардуур зогсож байна гэж бодсон баг та. За тийм болол энэ ч баг унчтэй. Юраги дээр BKB байхгүй бах. Cool down-тэй Sing of the Siren дарагдсан. Гэхдээ 33 гарах шаардлагатай. Яг л Sing of the Siren дээрээс энэ ч finger-дэд алчглаа шүү дээ. Хуруугаа чихэд алчглаа. За тийм бол энэ ч за Тайга унсан, Юраги унсан, Миша унсан. За Monster Kill Godlike Streak дугуурлаа шүү guys. Godlike Streak дугуурлаа. Энэ сакса их том уруутай нөхөр өнөө.
Тэр фингертэж байгаа эдрийг нь харсан биз дээ. Тийм бавгайг бол хураагаар алж байгаа юм байна. Саксаг өвт. Very big finger guy. Very big finger guy. Маш том уруутай нөхөр. За тэгвэл age-тэй болсон учраас одоо бол баг айхац байхгүй дээ Tundra Esports-ийн хувьд. Одоо аюулгүй баг. Эднэр гэхдээ тоглоомоо дуусахгүй бүр наадад бах юм аа. Бүр хөгжилдөд байдаг шүү. Бүр хөгжилдөж байна. Сингэж байна. Наадаж байна. Ай. Ай. Хөгжилдөж байна. За 32 гэсэн кило харьцаатаагаар 39 network advantage-ийг Tundra Esports-ыг авсан. Дараахан жижиг зарлаг байгаа. Эднэр бол тэгээд бүр бацаануудыг үнсэл тавих юм байна л та яг. Айгүй хөгжилдөж явж байна. Халалт хийгээд байгаа юм биш үү гинэ. Харин тийм шиг үн тий. 40k network advantage гарчлаа 35 дахь минутан дээр. Бүгдээрээ full slot-д болчихсон 2 support-оос бусд нь мэдээж. Өөрхий 2 шивгчин болол тэгээд хар ажлыг нь хийгээд хамаг хар ажлыг нь хийж байна да. Харин энэ Tundra-гийнхан за титмээ ерөнхийдөө өгөхгүй л гээд байгаа да. Титэн болол тэгээд Tundra-гийн талд байгаа шүү дээ. Титэн болол тэгээд TI-г авснаар титмийг болол өөрсдийнхөө толгой дээр залсан байдаг юм. За тийм болол тэгээд титмийг болол өгөхгүй л гээд байгаа. Титмээ юугаасаа хулгаад алдахыг хэн ч хүсэхгүй. Ой. Яа, дахин self-cast дээрээс Юрагийг чийтгэж байгаа юм байна. За 33-9 болсон 42k network advantage нэмээд дээрээс нь чи бонусанд нь унах уу? Illuminati-гийн хийл орж ирсэн бол нөгөө талд дахиад 9-ийн хийл дуурах гэж байна. За Sax орж ирснээр хийлийг нь авч байгаа юм байна. За одоо баг жижиг дуурганда. За жижиг дуургаж байгаа юм байна да. Энэ бол бүр хэрэг сэтэрлээ шүү дээ яг үнэндээ. Хэрэг сэтэрлээ. За Tundra-гийн хувьд ингээд эхнийхээ ажлыг бол асуудалгүй бүр үнсээ тавьснаар авч байгаа юм байна. За guys ингэ заяа. Ингээ дараагийн тоглолтыг явъя. Би бүр урам орчихлоо. Тэгээд энэ тоглолт бол жоохон үзээ бол байсангүй. 150 хүн үзээгүй ч гэсэн дараагийн тоглолтыг бол би явнаа. Явъя. Хамаагүй. Хийцээ. Та наргаас одоо миний хувьд бас маргааш өглөөс ирэх шаардлагатай. За гэхдээ бол хамаагүй. Ирэх үйлсэндээ. Хэдүүлээ дараагийн тоглолтыг явна да. Гоё тоглолт үзлээ шүү дээ тэгээд хэдүүлээ. Дараагийн тоглолт let's go. Let's fucking go. Тэнхтэй таахгүй. Flex line бол. Nice bro гинэ. Okay, nice. Жижигс nice шүү. Та нар бүгдээрээ nice. Миний стриминг үзчихвэл бүгдээрээ гоё заяа guys. Final биш үстэй гэж байна. Байна. Утахгүй нэг гоё donation явъя гэж найдаж байна. Окей, тэгээрээ бродер. Мар ажиллаа мартахаас гинэ. Тэгээд би угаасаа тэгээд маргаашгаа ажлыг яанаа л гэж бодоод байна. Би ч нэмээд дээрээс нь оюут хүн штэ чаваас. Тэгээд маргаашаас хөөцөлдөх зүйлүүд надад байна. Тэгээд тэднийг бас амжуулчихмаар байна. Тийм учраас өглөө ширх шаардлагатай байгаа. Эдээс үлээ гинэ. Одоо шууд явна штэ. Гүлэг юм аа. Нэг кил өгчихсэн байсан бол манай Фарапи уг нь л битээ авах гэж байлаа. Тэгээд сайд бродер. Тэгээд хэдүүлээ явна. Лаз нэг тийм байна авцгчтэй. Сум бол авсан. Tundra дээр сум авсан. Ингээд өнөөдөр 3 дахь сум авч байгаа. Нэг тгсэн бол 5 оцтой байсан. 2 тгсэн бол 2 оцтой байсан. Одоо ингээд 3 тгсэн бол 160 эд оцтой байлаа шүү дээ. Бүгдээрээ гоё juicy байсан. Тэгээд та нарыг бас сум дагаж авсан байх гэж би найдаж байна. Хай сая орж ирлээ. Одоо каст байгаа мүү гинэ? Бага бродо. Бага. Нэг дараа явна. Төвшөөж өнөрийг бас ботсон шүү бродер. Ингээд сэтгэлээрээ намайг дэмжиж тахтанд би бол өөрийгөө бодоод бол гарч чадсангүй. Тэгээд төвшөөж өнөр сая дэмцэнд баярлаа. Чиний дэмжлэгээр бас би ингээд цаашаа өргөжлүүлэх одоо юутай болж байгаа юм шүү. Одоо хүс зөрөгтэй. Одоо юу гэмтэй. Ирмэлзэлтэй болж байгаа юм шүү гээ. Nice. Тэгээд баярлаа.
Одоо энэний дараа чинь entity-тэй тоглоно шүү дээ. Ямар хоёр баг тоглох вэ? behind the tier За entity чинь одоо бараг Tundra-тай тоглоно доо. Тэгээд Tundra хэрвээ энэ тоглолтын дээр Tundra ялах юм бол одоо entity өвчтөд тоглоод авах шаардлага бол байхгүй бах. Эсвэл байгаа ч юм уу? I don't know. За хараа юу ч гэсэн. Ямар их тэмцэн болж байгаа юм бэ? Tundra. Тийм, одоо Tundra шүү дээ. Энэ гурав чи онооны харьцаа ингэ тэнцүү байгаа байхгүй юу? Tie break болчихсон. Тэнгүүт энэ гураваас одоо нэг нь л major руу явах хэрэг аавна. За Tundra хэрвээ энэ хоёрыг нэг ялчих юм бол л шүү дээ. Хоёр удаа ялна гэсэн үг. Тэгэх юм бол major хоёрыг аваад өөрсдийнхөө титмийг бол хамгаалж байгаа гэсэн үг. Тэр хэдүүлээ харандаа үзэндээ Tundra-г ялчих юм бол тэгээд дараа нь бол таст байхгүй гэсэн үг. За тэгээд дөрүүлж байгаарай. I think the Shaker's a pretty cute adaptation to sort of fit Tundra's specific like hero pool while also sort of like fulfilling Lena's needs. Like Lena once, we sort of talked about it. It's like fat hero who stands in front some and like is a body for her. And Shaker is a bit unorthodox in that regard, that he's sort of more of a backliner. But you can also play at 5 with the shard and sort of walk in a bit more and play up the fissure and the chain stuns, which is more of a cute way to use this hero, and is also a hero that snaking is very confident on, as opposed to something like a Sven or whatever, which maybe is more Chinese meta, or Clockwork, which is not something Tundra has a great deal of success with. Yep. Standout player MVP for this first BO1? Netta Shapiro. He just hit creeps, didn't he? Yeah, but he owned the lane. And true. the game was kind of over. Was that after because of the that. lion? What about the mid lane? Maybe he suggested the line. True. Okay, okay, give it to 33 then. Go on. Yeah? Go on. Why not? We'll let Quinn have his. You sound begrudging here. I am. Who's your choice then? No, yeah, it'd probably be 9 or 33. 9 or Play 33? devil's advocate, And who are you going with, Lizard? Who did you like? I'd go with 9. Like, he had a fantastic game on the Pangolier, but he was playing a Pango. It's a simple Pango game. For Doom, it was a bit harder because of that, sure. Actually, no, I'll give it to Skidder. For stepping up and going against his inner demon. All 3 cores! No, because he's not They playing. were all great. No. Alright, he's not played Teamwork. Lena this entire tour. He hasn't been doing well in pub. Never mind. No, we're I never don't giving it know. to Lena. Одоо тэгэхээр Tundra хожигдоод тэгвэл дахиад нэг гейм явна гэсэн үг үү гинэ манад гэх юм. Yes, тэгнэ бро да тийм шүү. Тэгин. Tundra-гийн хувьд бол хожигдох юм бол нэг гейм явна. Entity бол тэгээд хоёулантай тоглоно гэсэн үг шүү дээ. Any other mid lane? I think he's had some rough. Did you see the Lesh? You said the Lesh Void straight lane? Yep. Let's not talk about that one. 9 did great. 33, we're going to get his stats anyway. He gets an honorable mention, or 50% of the MVP there. He did great in his lane. He was able to shut down the Ursa. Coddle mid though. Let's talk about it a bit more, because BZM on Coddle, did you feel that it was something he was comfortable with? Was it something the lineup needed, or was it just... Тэгээд асууж тодруулах зүйл өнөө guys. Тайлбар бол дажгүй байгаа зү. Тайлбар бол тэгээд яг үнэлгээнд бол хүрч байгаа зү guys. Хэрвээ би эдийг имерсээс гарчвал та нар яах вэ? Яах вэ ч гэж тэгээд бас дараагийн бас дэг имерсийн кастрыг үзгэл ах л та. Тэгээд мэдээж бол бас хамт байгаарай л гэж би хүсэж байна. Ер нь Яванда заяа. Яванда тэгээд би хэрвээ стак каст хийд явах юм бол намайгаас дэмжээрэй л гэж хүсье та бүхнээсээ. Өөрөө ч хүсэхвдээ. What would the talk be like? What would be the main focus that you feel you could change between games? I honestly think you just like totally brilliant draft that game, like just completely. I think that's oftentimes a good thing to do when you get shellacked like that and you need to play up again soon. Like you need to put the shellacking aside and say, it was just heroes we have. Каст гоё штэ бро гинэ. Thank you. Ойлгохдохоор байгаа зү юм болно. Хинч үтсээ ойлгохоор байгаа зү. Магадгүй ихтэй жоохон англи хэлний мэдлэг дутуу хүмүүс бол ойлгохгүй ч магадгүй. Гэхдээ зүгээрээ та нарын мэдлэгт ч бас би хөрөнгө оруулалт хийгээд байгаа штэ гүндээ. Тэгэхээр it's okay, it's fine. It's so fucking fine. And there's some Naga support, I don't know why. Just they're like trying to force some meta things I think that are, I don't know, maybe they're their style, but it sure didn't look like miraculous or anything. So I think just stepping back a little bit, chilling, picking what they're comfortable with. Don't play against Lena, stop playing against this hero, and ban the Lena and go back to something that you won on in the previous DPC game. Yeah.
Yeah, pretty much. I think as well with this Naga Siren, they're looking at how Nigma's had success with it, but I don't think they drafted the things that Nigma allowed Naga to be good on. They lost to Nigma as well, right? So is that That's- maybe the part of the... Yeah, I think that It is a could little be. bit influenced. But it's just like when you're picking Naga support, you want your side lanes to do well, to be aggressive for you. So Naga basically plays behind the 4 fighting, and it's like you're just sending illusions into vision. Like you can't be one of the 4 who has to be in the fight. And in this type of draft, when you're already conceding lanes, not able to take fights, this is when Naga support looks atrocious because you're on the back foot. What's your support gonna do? Look at my illusions. Ooh, you know, it doesn't really do much. So unfortunate best of 1, not the best draft, but blame it on the coach. Өвчийн entity хоёрыг л үзчихмээр энэ гэнэ тэгвэл Tundra галактасаа гэж залбирахгүй юу брата. Like, he's the guy not in the game, right? So you kind of just one guy takes an L And it's temporarily. easier to replace the coach. Tundra галактасаа гэж Saying that харин номш брата. like usually. No, I was taking Quinn's point about, you know, take blame on draft, right? The coach walks in, sorry guys, bad draft, you are okay, you can win this tiebreaker, give him a new draft, then you play, right? Then after the tiebreakers, you talk about it maturely, right? But in the moment, just take the flak. Somebody's got to hold the L. Exactly, and Fair right enough. now, in this high pressure situation, let it be That's you holding the L. That was the it's here, yeah. the jug A of L. massive L. Big L. Yeah, We can huge. Photoshop it in, don't worry. Perfect. In post. All right, well, that was only game number 1 of this 3-way tiebreaker. Next up, we're going to have Tundra versus Entity after this break. За нэг refresh хийгээд үзэх үедээ тэгэх юм бол минут нь бас жоохон нааштай байж магадгүй. Та нар гэхдээ бас гоё нөө яг үнэндээ. Надаас өөр ингээд бас зөндөө бол стримерүүд бас кастыг давхар хийж байгаа байх гэж би бодож байна. Тэгээд тийм үед бол намайг ингээд сонгоод бас намайг ингээд дэмжиж урамшуулад үзэж байгаад бол би бол бүр та нарт бүр үнэхээр хэлэхүг алгаа үнэхээр их баярлж байгаа шүү. Сэтгэлийнхаа үгийг бол хэлье. Тэгээд бас надад бас үнэнч байгаарай л гэж хэлээ та. Одоо тэгээд Коболцын нэг муухай мэдлэл гарсан те. Тэрнээс болоод тэгээд бас зарим үзэгчд явж магадгүй. Тэгээд Коболцын хувьд бол би тайлбарыг хүргэсэн байгаа. Ус матч фикс угаасаа хийдэггүй штэ. Нэг үед ч юм бол угаасаа хийдэггүй. Угаасаа тийм учраас BTS-ийн хувьд гэх юм бол баримт нотлохоо бол гаргаж ирч чадахгүй гоцтой одоо хүртэл. Зүгээр шалгагдаж байгаа гэсэн мэдээлэл гаргаад л тэгээд л баримт нотлохоо бол хийгээгүй байгаа BTS-ийн хувьд. Баримт нотлохоо бол гаргаж ирч чадахгүй байгаа шалтгаан нь гэх юм бол одоо Коболц багч нь invited байсан шүү дээ. Тийм бол яг ингээд BTS Pro Series-д орж байгаа 13 баг байсан заяа. Тэнгүүт нэг багийг бол одоо баг унаах шаардлагатай болсон. Тэгээд тэр нь бол Коболц баг гэх гэж би бодод байгаа юм. Тэгээд Коболцын хувьд гэх юм бол ямар нэгэн магадлал таамаг ерөөсөө олдохгүйсэн бол шууд гүрчхий гэж бодоод за match fix гэдэг ер нь бол оруулаад өгчихье гэж ерөнхийдөө бодсон тодтолцоолыг бол тэгээд ерөнхийдөө match fix гэдэг нэрийн дор бол манай Коболц багийн хит бол гүтгэгдээд байгаа. Тэрнээс бол манай угаасаа fix идэг үзээ. Тийм учраас тэгээд ямар ч баримт нотлохоо угаасаа олдохгүй хаанаас ч яатч байсан. За тэгээд тийм байна. За буу болох уу guys? Буу болох уу? За яах вэ? Тэгж жоод учир нь болтгүй л дээ. Харин тийм тий. Тэгэл угаасаа үнэн ялан дөө бродер. Ямар ч байсан тэгэл цаг хугацаанд бүгдийг харуулж өгдөг дөө. Бүх зүйл дээр цаг хугацаа бол бүгдийг л харуулж өгдөг. Намайг ч гэсэн хинбэ гэдгийг бол харуулж өгнө. Ирээдүйд. Одоогийн тулгаа яг энэ нэрээ байх уу эсвэл бол яванда бас өөрчлөгдөх үү гэдгийг
нарт харуулж өгөн дөө. Би бол тэгэл нэг л цангаараа байсаар байгаа. Анх 9 сараас хойш каст хийснээс хойш бол ямар ч үсэн алт хүйдээ би алдсан, девон хүйдээ онсон, алдаа гаргасан. Тэрийг засаад явж байгаа. Хүн болгонд угаасаа тэгээд за SA Division 1-ийн гейм рүү алт орооч гэдэг нь. SA чинь явагдаж байгаа юм бэ? Энэ чинь угаасаа кейсээр ялцсан биш үү? Энэ угаасаа chance авахгүй. Угаасаа ялцсан. Огтны үзүүрээ нөө. Зөв бра. Төр зуртай нэг үзчихье. За тэгвэл. Юу нэмийг наав яа. Энэ өрөөс яваад байгаа юм бах та. Үгүй л үү. Явцсан тоглолт тий. За угаасаа ингэж кейсээр ялж байгаа юм биш үү? Хамгийн гоё тоглолт ямар тоглолт байт юм болоо гинэ. Гоё тоглолт зөндөө өгөө бродер. Чи янда юу үзэчтэй? Би чамд гоё юм үзүүлье. За гоё юм хэлж өгье. Би гоё юм хэлж өгье заяа. Тэр чи юу гэдэг лээ? Тийм. Энийг үз бродер. Энийг үз. Энэ ялангуяа энэ 17 18 оных бол амар гоё заяа. 17 18 оных бол амар гоё. Энийг үзээрэй бродер. Монгол орчуулгатайгаа байдаг үзсэн байж магадгүй тэгвэл. Ер нь бол ямар ч гэсэн үзээрэй гэж зөвлөж байна. Төвшөөж өнөр бродер. Харснаа сая. Энийг Монголын үзээрэй заяа. Монголын үзээрэй. Монгол субтайтлтай нь үзээрэй. Монгол хэл гэж угаасаа байхгүй. Субтайтлтай нь үзээрэй за. Энэ бол бүр амар гоё. Үзнэ үг. Монголд энэ заавал үзээрэй заяа энийг. Тэг бүр энэс бүр амар гоё дотоо хоёрын таашаалыг аа. Бүр дахиж бүр. Дендигийнхийг бишээ. Яг хамгийн гоё юм юу вэ? Миний хамгийн гоё true site бол яг 18 оны true site бүр үнэн гал байсан тэхүү бүр. Яа. 17 оны true site бол тэгээд жоохон хугацаа багтай. 18 19 оных бол бүр үнэн гал. Энэ хоёр бол үнэн гал ёо. 17 оных жаах хөтэй тэгээд жоохон хугацаанд баригдмал юм да. Ямар ч гэсэн чи үдсэндээ бол харамсахгүй. Тэгээд амьдралын чи ерөнхийдөө бас хамгийн гоё дурсамжтай ч гэж ер нь бол өрсөндөө харамсгааргүй цаг хугацаанууд ч нэг байна да. Nice. So fucking good, man. Тэр нэг гейм байсан Seb X авсан тэр зөв юм тоглолт хэлгэн. Тэр нөө нэг хиний нөтөлийн өвшөө авалтын тоглолт гэхгүй бродер. Нөтөл ч нөө нэг fly ураад явцсан хийж гейм руу. Хийж рүү ураад явцсан fly явд. Тэгээд Seb-ийг оруулж ирээд өвшөөг авсан баггүй юу? Нөтөл чинь. Тэгж өвшөөг авсан.
welcome back. We're heading into the second game, or the second series of these three-way tiebreakers. It's Tundra who just won up against Entity. What are you doing to the poor platypus? Well, he fell down. No surprise. It's Sheep next to me now on the panel, and then Quinn in the middle with Kezu on the end. We've got a little bit of a shake-up on the panel. Would you like to pick him up? Yeah. Violet. Pick Perry up. Yeah. Show him some respect. Yeah, that's a little bit rough, you know. He's been filling the void between me and my panelists here. He's been helping me along. But Kezu, Sheep, how are you guys today? Good. Yeah? Doing great. Yeah? Тэгээд биш үү яг одоо ингээд сэв биш үү анх бол тэр цаас байрал эдрийг бүгднийг нь оруулж ирсэн шүү дээ юм дээ. Yeah, I love watching. Хин ч тэгж цаас орж ирдэггүйсэн шүү дээ. It's sarcastic because I do it very slow, but overall I'm hyped for the tiebreakers. Yeah. All right. Do you think that Entity will have taken a little bit of a learning and are going to ban Lina in this game? Well, they're either gonna ban it or I hope that they have a better answer than what OG just tried to do against it. Can people just ban it, man? I'm gonna yell. Stop playing against it. Holy gracious. Pick a different hero. That's fair. It's fair. I mean, Spitting facts, man. facts. We've seen people have answers to Lina before, though, so it's not like it's impossible. But Tundra and Entity, they've obviously played up against each other before in the past here during this winter tour, and it went in favor of Entity. They beat Tundra, and recently too, it happened on day 8 of the DPC, so in the later halves of week 3 there. Going all 3 games, so it went the distance, and now they have to. Хүмүүс хайчаа гинэ ороод ирэх үлгүй дээ бродер тэгээд. Өг тэглэхээр ороод ирэх гэж утсан байлгүй. Ер нь бол би гайхгүй байна уу? Яг шүн бол би яг өргөжлүүлж каст хийхгүй гэсэн нэг шалтгаан бол тэр штэ. Яг ингээд шүн штэ яг уу каст хийж болдог заяа. Үз хүмүүс байдаг гэсэн идэж тэгээд яг үздэг яг 20 хэдэн хүмүүс л байдаг шүн бол 20 30 хэдэн хүмүүс л байдаг. За тийм учраас тэгээд би өмнөх тоглолтын дээр бол 150 хүн оруулж ирвэл өргөжлүүлэе гэж хэлсэн байхгүй юу? 150-аас бол би гарахыг мэдчихсэн. Тэгээд нэг 50 60 хүн ерөнхийдөө тунаад үлдчих байх гэж би таамаглажсэн. Тэгээд 100 хүн үзсэн. Тэгээд 100 хүнээс бол нэг одоогийн байдлаар 35 хүн бол тунаад үлдчихсэн байна. Тэгээд тэр 150 хүрэх гээдсэн шалтгаан нь бол ерөөсөө л тэр шүү guys. Та нарыг ерөнхийдөө олоо байгаасаа гэж бодсон болохоор л тэгээд олоолаа байх юм бол би бас амар гоё каст хийх байх гэж би найцсан. Тэгээд та нарыг ерөнхийдөө олоолаа байгаасаа л гэж би хүссэн. За тийм учраас тэгээд 150 гээд тэрээдээс юм шүү. Тэгээд буруугаараас битээ байлгаарай. I do think that the coin toss is actually very important in this match. I believe I just got it said in my ear, and I hope I heard right. Tundra have first pick. Lucky. Nope, Entity. Just kidding, Entity. I have Unlucky. it wrong. Okay, I was trying to listen to you guys and also the We'll producer. see which I was perspective unlucky. Kez is coming from. Unlucky. Unlucky. Yep. Yep. Yes. Yeah. If I just keep saying yes, Yes. These were the draws from the last time that they matched. Түр дэминт хийсэн бах уу гинэ. Шүнч дэминт хийнэ гэж байхгүй дээ бродер. Тэгтээ ороод ирэх үлгүй дээ тий. Би бол найдлага байгаа эднэрт. But they also prioritized picking up pos 1 and pos 2 for themselves in the opening phase, which I feel not a lot of teams in general are doing, especially not Tundra. Yeah, I mean, it's interesting because Tundra doesn't really prioritize this tree hero that much, but I think they're also really scared of Entity having it. So there might be a world where they feel like coerced to first pick this tree that they don't really like that much. So it's, I don't know, it's interesting. I'm curious what they choose to play against or like what exactly is going to go on. Is there any like world where you're banning just their comfort, like their tree and stuff, and you're leaving lots of different strats open that are broken so that you can kind of pick one of them and they take the other? It's possible. You can always go nuclear. Хаасан болох уу гинэ. Драфтыг харандаа бродер. They might be one of the teams to actually let Lina go through. Тэги бродер. Драфтыг харандаа. Feel okay. Тэгэн мэдлэр бол тэгээд драфт харах эхлэх байна. They might. Үчигсэн тэгээд харандаа харна. Because we say comfort, but Stormers heroes have been a lot of first phase priority as well. And if you want to ban a tree, you have to let at least one of the 2 good Stormer heroes through. So it is kind of just. За Tundra Esports хөвд гэх юм бол тэгээд Trend Protector-ыг бандад хэлж байгаа юм байна. That's interesting. I feel like that ban shoots them in the foot. Their first pick, right? So they're banning. There's the bat. All right. Oh my gosh, they're gonna play against Lina. Oh wait, no. They will play Lina themselves, perhaps. Unless it's banned. Tundra first pick. Tundra's first. За нөгөө талаас бол NTD-ийн зүгээс за 33-ын Brood Mother болон тэгээд Sneaking-ийн за Kimaru гэсэн хоёр баатрыг бол бандаад байгаагаас гадна шууд эргэлзэх юмгүйгээр Tiny болон Enigma гэсэн хоёр драфтыг хийж байгаа юм байна да. За нөгөө талд бол энэ бачны хамгийн хөрчтэй гэгддэг херо болох Lina гэсэн драфтыг бол оруулаад ирчихсэн байгаа. I'll double yours. It's gotta be $1 million. They should pick Pango. I'm not confident in taking such high bets. I have a 10 cents.
Alright, I'll do it. Nice. 10 cents is on the line if they pick Pango or not. Yeah, I saw a nickel outside on the. Oh, there it is. Damn, I За тийм бол Батрайдрыг бас бангийнхаа сонголтоор оруулаад өглөө дөө. Alright, well, no surprises. За guys суглараа. Шөнө нэг цагт хүмүүс сугларах нь уу? Why the priority on this when again we see more meta things? Өнөө нэг цаг өнгөрчихсөн юм биш тийм ч одоо. За 2 цагт хүмүүсээ цуглараа. Манай төвшөж юунер бол айгүй төвчээртэй байгаа шүү дээ тий. Энийн бүр одоо Солонгост бол 3 цаг болж байгаа тэгээд маргааш ажилгуулахтаа бородор ажилгүй болохоор л ингээд үзээд байгаа ах гэж би бодож байна. Нимбайр Тундра хусчих байх уу л гэж байна. Окей. DP is really bad against Lina. I mean, so is Enigma, but I suppose this was their pick your poison. We're picking this ranged hero against Lina. I think like the Enigma you're saying it's a two-sided coin, which I agree with. I think Enigma has it can have very awkward timings against Lina. If you don't black hole her, she's gonna just decimate you. I think the laning phase is also Яг мэдсэн маа бородор тэгээд л ер нь л үдээ суугаад байгаа юм биш үү? I think out of the two teams, Tundra should be more happy with how this first phase went. Yeah, Pango is also just really, really good against Enigma Tiny. You have these heroes that are sort of one-dimensional early game and how they like they're gonna run at the safe lane over and over again. And if Pango has even a half-decent lane, at any point he can just sort of go to the safe lane and just blockade everything. And when you're Tundra, you think about blockades. You think about sitting there and chilling and farming. And that sounds to me like the type of recipe like for gameplay that Tundra wants is blockades. Now looking at this, all I really want to see is just a strong support to go with the Lina because the times that I've seen her perform the worst is when she's given some. Юу вэ? Тундра өвчтэй тоглохгүй мүү гинэ? Тоглолцсон шүү дээ, бротер. Тундра ч тэгээд сая өвчийг бүр үнсээ тавьчихсан. Камера нэчхээ. Практикч байгаа гэж найдаж байна. Хай. За Furi гэж нэг иймэрхүү залуу байдаг шүү. За. Энд дулаахан байгаа. Зтэй бротерс. Дөлгөн дөөкөө сум байна уу бро гэж байна. Very, very similar to the last draft. I think Tundra in a position of just like. Сум бол байгаа. Really? Yes. Сум бол тэгээд драфтыг нь харж байгаа тийм дээ. Хэлэндээ. За тэгээд Тундрагийн хөвдөх юм бол юу? Ханглер пигэлж гисэн нэмэ дээрээс нь. Үнсэл зүгээр орхисон дээ. Өвчийг бол муу бацаанаа тэгээд. Ах нар нь тэтмээ авт хийгээд тэгээд. Нэ аваад л явлаа да. Тундрагийн хөвд. За тэгээд драфтыг нь хараад үзэх юм бол Nature's Prophet болон Pajx 2 Баатар бол бангийнхаа сонголтоор хийгээд өгж байгаа юм байна. Tundra Sports юу тарин Entity-г тарин. Тэгээд Rubik болон Miranax 2 Баатар бол бангийнхаа сонголтоор хийгээд өгсөн бол 3 дахь драфтаараа шууд андаа ингэсэн Баатарыг оруулаад өглөө. За ингээд драфтыг нь хараад үзэх юм бол надад штэ. Одоогийн байдлаар Тундрагийн драфтнууд айгүйх таалагдчихэв. Тэгээ надад болохоор. За Тундрагийн 3 дахь пикний сонголтоор ямар херо пиклэгдэх вэ? За хамтдаа харъя л та. Thank you. За баярлалаа фоллоу хийж агаад бас шеэр хийж агаад төвшөөж өнөр шеэр хийж өгсөн биз дээ. Thank you төвшөөж өнөр. Өнөөдөр бол надад чи амар их тус болж байна. Баярлалаа. Одоо найзынхаа явуулсан мөнгөний ачаар бол би хоол авчихэд энэ өглөө ч юм уу. Одоо бол хоол бол хударсан шүү дээ. Тэгээд одоо бол тэгээд баг гэрлүүгээ харж таарах юм байна да. Маргааш өглөө бас явах өөр газартай болохоор тэгээд ажил дээр бол яриач хон чадахгүй бах. Гэрлүүгээ л явж таарах юм байна. Таксидаа л явна да. Студионорынхаа өгсөн мөнгөөр таксидаа тарих юм дээ. Тусдын болж байна. Тусдын болж байна та нар. Баярлалаа үзэгчтэй. Tundra Sports-ийн хувьд одоо 3 дахь драфтаар ямар херо орж ирэхийг хэдүүл харъя л та. За Doom орж ирж байгаа юм байна. За Doom. За тийм бол 4 дахь сонголтоор ямар херог оруулж өгөх бол хэдүүл харъя. Tundra Sports. Өнгөрсөн оны TI Champ-ууд энэ оны ерөнхийдөө Lemon Major чалархыг авах уу гэдгийг үзэх гээд байгаа шүү дээ. Tundra-гийн хувьд. It's just a snaking hero. I think Sven would be kind of cute, but I just don't think they're gonna pick it. I think it'll Shaker, maybe Clockwork, it'll be something along these lines. За Tundra Sports-ын 4 дахь Баатрахын сонголтоор Rubik бандагдчихсан байдаг тий. За тэгэх юм бол Snapfire гоё харагдаад байна да. Tundra Sports-ын одоо баг Snapfire гэсэн драфтыг оруулж за хараах хэрэггүй юм байна.
За харин үүний дараа бол Snapfire орж ирэх нь тодорхой болж байгаа шүү. Харин тэр үед Entity-гийн хувьд одоо Snapfire-ыг нь өрсөж авах уу гэдэг л шүү дээ. Snapfire-ыг ерөнхийдөө өгч болохгүй. Ягаад гэвэл Nagasire нь угаасаа carrier role дээр тоглохгүй. Position 4-ийн Nagasire нь бол унтуусныхан дараа Rolling Thunder дээрээс нэмээд дээрээс Mortimer Kisses цацагдана. Унтуусны дараа Rolling Thunder тэгээд нэмээд дээрээс нь Mortimer Kisses. Нэмээд дээрээс нь Self Custom Dagger-ын BKB. Pop. Нэмээд дээрээс нь Байна. Right click damage байгаа. Entity-гийн хувьд харин хоржоонтой юм хийх гэдэл байна да. Харахын ерөнхийдөө Snapfire гэдэг драфтыг оруулж ирэх байгаа. За Nagasire-ыг бол контрлох ерөнхийдөө бодол бол тэднэрт өрдөөсөж чалга. Яг нь position 4-ийн Nagasire учраас. Thank you. Position 4-ийн Nagasire-нтэй бол дийл хийгээд авах шаардлага бол байхгүй. World зөнгөөр нөрөх хэрэгтэй байх. Тэгээ бас тэгж болохгүй. Бүр гай олондоо position 4-ийн Nagasire бол нэг хэсэг бол Meteor Hammer-тай тоглодог гэсэн шүү дээ. Nagasire-ны хувьд. Song of the Siren-д дарж унтуулж байгаад нэмээд дээрээс нь Meteor Hammer-аараа unit target дээр станалдаг байсан. Нэмээд дээрээс нь шатаадаг байсан. За тийм бол Entity баг-ийн 4 дахь драфтаар ямар хөрөө бандагдахыг хэдүүлээ харна да. Entity. Би бол Entity-г аюу хүчтэй баг гэж би хэлэх байна. Яг гэвэл өмнөх оны TI-д бол баг оролцоод авангаа алдсан баг даа. Хойд яг юунаас болсон бүүмэд. Миний хувьд бол би яг Entity-гийн 5 бурлахыг шүтэж байсан. За Lishrak-ыг оруулж өгж байгаа юм байна. Nagata deal хийгээд нэмээд дээрээс нь дайныг авахын тулд нэмээд дээрээс нь пүшлэн. Харин багуудын сонголтуудын хувьд гэх юм бол Tundra Esports-ийн 6 дугаар банкны сонголтыг хэдүүлээ харах гэж байна одоо. 6 дугаар банкийн сонголт аль аль багтлаас 2 банкийн фейс үлдчихсэн байгаа. 2 банкийн фейсээс гадна нэмээд дээрээс нь 2 драфтын фейс. За тэгээд тоглоом бол эхэлж байгаа. Tundra хожсон мэн өө тэр нагаж өгөх өгдөггүй юм байна л шүү дээ. Position 4-ийн Nagasire шүү brother. Яг position 1 дээр явж исэн бол тийм байж болно. Position 4-ийн Nagasire бол амархан унтчих واخ. За нэг ава тоосон дээрээс half HP-г алдчихлаа гэж бодоход бол нэмээд дээрээс нь Undying-ийн хувьд нэг болон 2 дугаар скиллээр шахаад тэгээд л баг унчих واخ. Харин position 1 болон position 3 гэсэн 2 бол тэр тоглож байгаа Nagasire-ны хувьд бол унахад бол нэлийн хүндрэлтэй дээ. Nagasire нь ч өөрөө бол magic damage нь тэсвэргүй өрөө. За нэг хүүт барьчихсан явж байхад бол гимгүй явчихсан да. Nagasire гэдэг хөрөөний хувьд. За дөрөв Ranger банкийнхаа сонголтод Tundra Esports дээр ороод ирж байгаа юм байна. Нөгөө талаас за Phoenix-ийг банкийнхаа сонголтоор оруулаад өгчихсөн. За тийм бол Tundra Esports-ийн сүүлийн банкийнхаа сонголт ямар hero байж таарах вэ дээ. За тийм бол Entity бас мэдээж reserve time буюу нэмэлт цаган дээр нь ажиллах шаардлагатай. Тэгжвэж бас тоглолтыг бол анхандаа оруулж авах нягууртай байдаг байна. Нягуур бол тийм байна. Нягуур бол тийм байгаа. Хэрвээ Tundra Esports шүү дээ. Энэ тоглолтын дээр ялтыг байгуулах юм бол дараагийнхан тоглолт бол гарахгүй. Харин Tundra Esports-ийн хувьд за сүүлийнх нь драфтаар ямар hero орж ирэх вэ? Highbreaker матчууд ч тийм. Tundra-г ялч хасаал гэж залбирх уу? Эсвэл бол Entity-г ялч хасаа гэж залбирх уу? Мэдээж хоёр багийг хоёулангийн дэмжиж байгаа үзэгчд ч гэсэн байгаа. Аль нэгийг дэмжиж байгаа үзэгчд ч гэсэн байгаа. За Tundra Esports-ийн сүүлийнх нь драфтаар ямар hero орж ирэхээ гэдүүлээ харъя л та. Nagasire ороод ирч гисэн байдаг. За миний бодлоор бол тэгээд Snapfire Meteor-ыг орж ирвэл тохиромжтой харагдаж байна. За Shadow Fiend гэнэ. Shadow Demon-ыг оруулж ирж байгаа юм биш үү? Ялгаагүй хар өрөө ороод ирлээ Shadow Fiend-ээс. За Entity багийн сүүлийнх нь драфтаар ямар hero орж ирэхээ гэдүүлээ харцгаая. Testo-ийн Snapfire орж ирч магадгүй тэ энэ дээр бол би бол тэгж таамаглаж байна. Snapfire бандагдаагүй орж ирэх нягууртай харагдаж байна. Яг энэ дээр бол хэл гой драфт байна да. Mortimer Kisses нэмээд дээрээс нь Ultimate Skill Enigma-гийн Mars-ыг оруулж өгж байгаа юм байна.
Энэ бараг Марси carry болоо өвчлээ шүү тий. Марси carry нэмээд дээрэс нь тийм ээ Марси carry юм бэ. Марси carry. Нэмээд дээрэс нь Мэдийн Лишак, за тийм бол Офлени, Enigmach, Fishman, position 5-ын Undying, position 4 дээр харин Keitomi за Tiny гэсэн баатрыг бол аваад тоглох юм. Нөгөө талаас 33-ын дүүм 2 дахь удаага. За тийм бол 9 Панглерээр тоглож байна. За тийм бол Skitrew дахин Lina гэсэн драфтыг оруулаад ирчихсэн. За үндсэн 3 core hero-ны бүрэлдэхүүн бол ерөөсөө ч өөрчлөгдөв юм байна. Тэ тоглолтоос. За тэгээд хэдүүлээ тоглолтондоо буцаад орцгоё. Reaction-уудаа сайхан дарцгаагаарай. За тэгээд кастерыгаа дэмжиж гоо урамшуулад donation-ы хонх дуургаад өгөөрэй. Ер нь бол кастерынхаа өгдөх юм бол гэрлүүгээ харах шаардлагатай болчихсон. Тэгээд ямар ч гэсэн таксны мөнгөтэй болчихсон. За тэгээд нэг хоолны мөнгө явуулахыг бодоорой guys. Энэ хүртэл ингэж сууж байгаа. Миний хичээл бүлгийн минь үнэлээд. За тэгээд бүгдээр нь баярлалаа үзэж байгаа бүх хүмүүстээ талархлаа. За хайртай шүү guys. Reaction гоё дараад өгөөрэй. За Turbai. За хаан сумлах уу гинэ. Харин тийм ээ Tundra ялчих юм бол би эрт харих гээд байгаа тий. За сумлахааг бол би дахиад Tundra дээр өгмөр яг үндэ. Саяны драфтыг харсан мэдээ өмнөх тоглолтын дээр. Өмнөх тоглолтны драфт бол аюу хүчтэй байсан. Харин би Watson-гийн юуг бол мэдэхгүй байна. Андан буурахгүй стрим хийдэг юм бэ л гэж байна. Тэнгүүтээ respect you bro гэж. Thank you. Чамчихсан respect brother thank you. Respect for my homies. Homинууд respect. Respect homies, respect. Nice. За тэгээд би сумыг Tundra дээр болгомоор байна. Tundra дээр. Өмнөх тоглолтын та нар тоглолтыг харсан мэдээ энэ ерөөхдөө драфтаар явсан. Тэн дээр бол аюу хүчтэй байсан. Нэмээд дээрс нь Watson дээр Carry Marcy гээд hero ороод ирчихсэн байгаа. Tundra ч бол нөгөө хоёр үзнэ үстэй гинэ. Тэр хоёр үзэх шаардлага болсон шүү дээ, brother. Tundra очих юм бол тэгээд өөрийгөө батлаад итмээ авч байгаа гэсэн үг байхгүй юу? Ганцхан л ерөөхдөө баг бол team manager-лоо явах хэрэгтэй болно. Харин энэ гурван өвдөх юм бол гуруулаа нэг скортой болчихсон байгаа. За тийм учраас тоглолтыг тайлбарлаад байгаа юм шүү. Are amazing in a way versus Enigma, the Doom, the Pango can itemize, Lina's at a distance, hard to get on her. And then looking at the SD pick, I think this was kind of now they picked Marcy into SD, so in team fights you just get ulted, and yeah, you're kind of stuck, your sidekicks getting purged off and everything too, so let's see what Entity can do. I think that, yeah, they got a smash lane. 145 гэсэн odds байгаа юм байна Tundra Sports дээр бол. Balance 3-1-ээр Entity гоё харагдчихна уу гэж байна. Та нар тэгээд өөрсдөө л мэдэж орно шүү дээ guys. Би бол тэгээд Tundra-г санал болгомоор энэ драфт нь бол аюу хүчтэй байна. Эртлээ бодох юм бол тэгээд Entity рүү багаар орсон зүйтэй. За тэгээд хамаагүй гэж бодоод орох юм бол Tundra руу та нар орох шаардлагатай да. За тэгээд good luck guys. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Бидний ондоотой байх болтугай. Өнөөдөр бол тэгээд нэг ч ерөнхийдөө юу зүрсэнгүү, сумлгаа зүрсэнгүү. Мэдээж хөрөнгөж авсан хүмүүс байгаах. Баяр хүргэе. 5 оц нэмээд дээрээс нь 2 оц 160 оц нэмээд за энэ ерөнхийдөө тоглолт авах юм бол 140 оц авах юм байна. Ер нь бол бүгдээр нэг баг бас өндөр оцтой л байгаа юм байна да. 4 слот байгаа гинэ. 4 слот байгаа мó brothers. 3 слот л байгаа зү. Team manager-лоо ч 3 л баг юм нэзтэй ерөнхийдөө хамгийн сайн гэсэн ус бүсээс 3 баг үстэй 4 юм уу эсвэл би буруу бодоод байна уу? Team manager 4 slots or 3 slots 3 байхаа та баг. Эн чинь тэгээд за 1 2 3 за баг нийт 6 юутай гэхэлэр чинь 18 баг л оролцсон үстэй. 4 слот байгаа. Тэгэхээр нөгөө хоёр үзэх юм байна гинэ. Окей. 4 байх юм бол мэдээж нөгөө хоёр үзэн. За тэгэх юм бол би бүр өглөө хүртэл явах нь дээ. Кастик. За баг үүрээр харих нь яах нь. За. Тэгэд. Явандаа юу. Одоо тэг яах вэ тэгэд. Энэ хоёр дээр 1 саяг тавихад хожвол хэд болгож авах юм нэ. Оцоос хамарна бродер.
Хэрвээ чи entity дээр бит чин авчих юм бол чиний 1 сая чинь 2 сая 390 мянга болно. Тэгээд хэрвээ чи Tundra Esports дээр тавиад хэрвээ бит чи авчих юм бол 1 сая 500 мянгатай болно л гэсэн үг ерөнхийдөө. Тэгэл ойлгож байгаа. Тэгэд мажорлоо явах юм бол гэж байна. Явуулгүй яах вэ? Явуулгүй яах вэ? Төвчүүнэрийн зөв, төвчүүнэрийн зөв. Энэ гаийн зөв шүү. Энэ гаийн хэрэгсэл. Энэ гаийн хэрэгсэл. Төвчүүнэрийн зөв. Тэр нь бол ихээр ороод угаасаа дими тэгээд өөрөөсөө мэдээд багаар орохыг бол би зөвлөж байгаа. Бит гэдэг зүйл дээр бол том юмар оролцоод ерөөсөө дими. Учираас тэгээд бас бодолтой хандаж байгаараа л гэж хэлээ да. Өөр юу ч хэлэх үү. Гой бодолтой ухаалаг шийдвэрүүдийг хийгээд тэгээд татах үедээ татаад авах үедээ аваад тэгээд гарах үедээ гараад одоо юу гэстэй энэ за тэгээд нэг явцгаагаар л гэж би та бүхэнд бүгдээрэнд чинь зөвлөх байна. За энэ ч ава тоос байхгүй юу. За тийм бол за trigger up-ны right click damage болон trigger toss-ны damage. За тоглолтын 2 дахь минут Никканы дурд эдвэнтэж Tundra Esports-ын талд жоохон хазалттай. Жоохон хазалттай. Юухан биш. За доотлын зам дээр Kitomi болон топ 2 явж байгаа штэ. Great harassment. Tiny struggles to get close because 0 armor. And they're keeping lane in a good position, Tundra. They're keeping it so it's like kind of pushed in constantly. Toby always having to keep those Eidolon split is forcing that to happen. Yeah, 9 still doing excellent in the mid lane. Stormstormer, a couple of stuns have not hit on the mark. And he's already skilling Edict. That's interesting. Yeah. So that's what they were talking about a lot, is like these early rotations, finding a kill and getting pressure onto the towers. Want to see how Stormstormer plays this, maybe even if he can shove in the wave. Get some sort of free bonus damage onto it, but I don't think I've ever seen just Edict like 2 points like this. I mean, look at this. It's actually kind of cool to trade versus 9 if he commits forward, but all right. A little bit of a departure from what we normally see. I don't think I've seen this in years. They usually always go for like at least 2 points in the lightning early, so yeah, this is a cool adaptation. See if it'll work out for him. Чамруу хийвэл бит тавьж өгөх үү гинэ. Бро өөрөө оролцсон дээр хаа. Би тэгж хүний мөнгөөр тоглоод тэргүй хаа бротер. Би хүний мөнгөөр ерөнхийдөө оролдмоор байна. Тэгээд хэрвээ би тавих гэж байгаа бол чи өөрөө тавиа бро. Тэр намайг дэмжихийг хүсч байвал чи зүгээр над руу donation хэлгээгээд намайг дэмжиж болно. Энэс яг битмит гээд иймэрхүү зүйлүүдээ өөрөө хийсэн дээр шүү бротер. Ялангуяа их мөнгөөр бол тэгээд чи өөрөө л хийх хэрэгтэй. Энд чинь нэмээ дээрээс нь хариуцлага гэдэг зүйл явна. Тийм байна да. Маамуу гомсрон бротер ахын дүү минь. За тэгээд тоглолтын хил харьцал бол тэг. Entity баг үзэтэй байна. Танууд чиг тоглохгүй байгааг бол харж байгаа. Tundra go гэж байна. За Saksa Бүрслүүдийг бол дуургаж байгаа юм байна. Fishman өгсөн. За нэг харьцаатаар тоглолт хэрэглээ. Одоо нэр үзэтэй байх юм бол Tundra-гийн odds ихсэж магадгүй дээ та нар. Тэр үед нь тэгээ Tundra дээр чухал ядгийн л гэж би бодож шít. Мэдээж их мөнгөн нүнгээр бол биш. Бас тэгээд өөрсдөө мэдээд л орондоо. За Tundra go байдгаа хийсэн бро гинэ төгсөө ганаа. За яа энэ тоглолт мэдгүй би яг ингээд entity-гийн за мэдийнх нь ерөөдөө last edit-ийг нь хараад би жоохон хэцүү байж магадгүй гэд таамаглаж байна. Тэгээд юу ч гэсэн харъя одоо бол баларалтай байхгүй байгаа. Яванда яах юм бага. Хэрвээ Tundra очих юм бол тэгээд Astra гоё дэмжиж өгөөрэй. Тэгээд Аалын дэх бас хэцүүтэй бродер төгсөө гана. Тэгээд юу ч гэсэн хэдүүлээ тоглолтоо үзье те. За тэгээд ерөнхийдөө мал level төрүүлээ төрчихсэн минь ямар ч байсан Bangalore хөвт. Stormer Stormer-ийн power-ын 2 секунд хүрлэгдлээ. Haste руу гарсан. За бурхан болол тэгээд entity-гийн талтлаа юм биш үү? Haste руу-ыг бол доотлын level дээр гаргаж өгснөр. Бэбэн бол level-ээ айлтглаа. Nice.
Мэдээж асуудалгүй гинэ. Окей. Тэгвэл Тундра гэдэл дэмжээ суучих те. Entity-гийн бас үзэгчд байгаа л илүү дээ те. Смоханда 2 цэг тэгтээ барьж каст гинэ би. За 2-1 гэсэн кил ярьцаа. Мэдээж Никканы туртай дүндэж Тундрагийн талд байгаа. За Тоби болон за Stormer доошоо хөрөлцөө ирж байна. Мэдээж Arcane Boots-тэй Inrest-тэй хүлээд авсан. За LSS-тэй холбогдсон. За нөгөө талд Snake King за баг унж байгаа юм байна да. Tritos-нас damage-ийг аваад дуунсан. Stormer kill-ийг нийлээ шүү дээ. За тийм бол Skitter налал би юу налаа гараад явсан. Core-орнод Ultimate аваад ирэхээр лалаад эхэлт юм байлээ шүү дээ гинэ. Ер нь бол бро юу ахгүй юу? Хернодоос өөрсдөөс нь шалтгаалan power spike гэдэг зүйл бол байдаг тохтой юу шүү дээ. Тэгээд ер нь бол хүчтэй таймингтэй болж байгаа байхгүй юу? Ер нь бол 6 level хүрэх юм бол тайминг нь early дээр ахын бол хүчтэй болж байгаа гэсэн. Мэдээж тэр advantage-ийг ашиглаад бол gank хийгээд 2 lane лүүгээ rotation хийгээд тэгээд тоглох зүйтэй. Ялангуяа мэдийн замын тоглогчд бол тийм зүйл ажиглагддаг. Яг гэвэл төрүүлээд 6 хүрэх магадлал илүү өндөр байдаг учраас. За дээдлийн зам дээр Саксаг chase хийж байгаа 2 хүн дээр маш гоё DK хийгээд өглөө мэдээж үүнээсээ маш олон strength-ийг цуглуулад өөрийгөө танкруулсан бол энэ ч Stormer унж байгаа юм байна. Унгааж байгаа юм байна Snake-ийн. За 9 явт. За Diffusion Blade болон за Arcane Boots бол бараг босчтой. Харин дээдлийн зам дээр Watson ёо би бүр энэ билдийг биширдэг байсан тэхүү. Би өөрөө ч энэ билдээр тоглодог байсан. Яагаад би дотоо хоёрын competitive дотоон дээр Marcy дээр Battle Fury оруулж ирж болдоггүй юм бэ гэж би боддог байсан. Marcy дээр Battle Fury гэдэг item бол амар strong заяо. Амар strong. Watson бол яг миний билдээр тоглож байгаа юм байна. Надаас өөр хүн ингэж тоглодгүй байх гэж би боддог байлаа. Marcy дээр Battle Fury-тэй тоглолтыг бол recent game-ийг харах юм бол би бол ингэж дандаа тоглодог байсан. Тэгээд та нарт би тэрийг батлаад харуулсан ч болно. Watson энэ удаад бол миний билдээр тоглож байгаа юм. За тийм бол доотлын зам дээр Kitomi за Skater дээр тэрийг Rabne damage нөгөө талаас LNC стандартаас kill-ийг нь Snake-ing хийж байна. Зүрс муу байна л гэж байна. Зүрс гайгүй л ах хэвээр доо уг нь бол би тэгтээ бүр энэ билдийг яагаад нэрээ про тамирчид хийж болдгүй юм бол гэж би бүр амар их боддог байсан. За 33 драфт жуулны entity талдаа харагдаж байна. Үгүй ээ бродер. Тэрвээ энэ Watson биш дээ. Энэ Battle Fury гэдэг сонголтыг хийгээгүйсэн бол драфтыг би Tundra талд гэж хэлэх байлаа. Гэтэ Battle Fury гэдэг сонголтоор хэн яаж зөв тоглохыг хэдүүлээ харъя л да. Зөв тоглох юм бол Watson мэдээж нэг эсрэг 5 carry-да тоглолтыг ялах боломжтой харагдаж байна. Тэгээ Watson дээр Battle Fury гэдэг item яг тайминг дээр босч ирээд нэмээд дээрээс нь маш гоё rebound үүнээс киллийг side kick-ийн тусламжтайгаар хийж байгаа юм байна. Watson man fight-ыг хийгээд байгаа Watson дээр Fairy Fire нэмээд дээрээс нь stick charge байгаа. Тэгтээ Watson амиа хаацалах гэсэн орлогыг хийж байгаа гэдэг ч гэсэн за short-д эрдний damage хэтэрхий өндөр байла. За Stormer хүрлцэн ирсэн бол одоо баг бүх зүйл дуусны дараа цөв нөмөрч байгаа юм болов. За тийм юм шиг байна. Stormer. Өөр дээр Bloodstone гэсэн item-ыг авах гэж байгаа. Та нар нэрээ бас тувшаад үзээрэй заяо. Яагаад Watson та нар Battle Fury авсан гэж бодож байна. За энэ ч Shadow Poison дээрээс Swashbuckle хийх гэж оролцсон нэгдүгээр скиллийн тусламжтайгаар боллаа. За тийм бол 33 дүүн байгаа юу? Дүүн уншиж байгаа. Warstorm бүүн дээрээс скил хийх үү? Swashbuckle Shield Crash, Fishman Andersart 2 дугаар скилээсэн Soul Rip. За тийм бол 33 за баг унж байгаа юм байна да. Rebound на Stun-ыг аваад Dispose ч гэсэн байгаа байлгүй дээ Watson дээр. Dispose хараахан за Dispose-ыг аль хэдийн хийчихсэн юм байна. За тийм бол нөгөө талаас Kitomi хөрөлцөн ирсэн. За тоос болон Avalanche нэмээд дээрээс нь Erslite Stunning Snare Stormer Mega Kill Streak дуурглаа. Маш үзэсгэлэнтэй rotation. За та нарт яагаад би Watson ч гэлтгүй Marcy дээр Battle Fury гэдэг item хүчтэй байгаа шалтгааныг нь хэлж өгөл тоо заяа. За Marcy-гийн 3 дугаар скиллний өвдөх юм бол 45 mana cost-той байдаг анх авахт нь бол за тэгээд багассаараа 30 mana cost-той болдог. Тэгээд Battle Fury-ний өвдөх юм бол
За mana region болоо HP regeneration гэсэн хоёр зүйл бол олгодгоор онцлогтой байдал Furi. За тэгээд хэрвээ чиний mana regeneration чинь байх юм бол чи 3 дугаар sidekick гэдэг спелийг бол хүснээрээ спамлж болно. Хүснээрээ чи спамлж болно. За тэрийг бол void stone-ы тусламжтайгаар хийх боломжтой. Тэгээд чи sidekick-нээс damage авахаас гадна нэмээд дээрээс нь lifesteal-ыг авна. Power Trees-ээс бол attack speed-ийг авч байгаа юм. За ингэснээрээ тэгээд ерөнхийдөө Marcy гэдэг хэрэг бол байдал Furi-тэй маш хурдан хугацаанд маш өндөр дэмэжтэйгээр за фармдхагаас гадна за фармд нь нэмээд дээрээс нь багийнхаа дайн дээр бол амжилттай үзүүлэлтийг гаргана. Яг л дэмэжийг бол байдал Furi-нээс авчих нь. За BKB болон байдал Furi тэгээд Basher гэдэг 3 айтем байхад л бол Marcy carry гэдэг зүйл бол бүрдэж байгаа юм. За тэгээд тэр зүйлийг бол энэ удаа Watson биднэрт бол үзүүлэх юм байна. За Exceed-ж тэгээд Tundra Esports-ийн хувьд бол хүчтэй, драфттай. За яг юу нь хүчтэй вэ гэвэл шүү дээ. За Doom гэдэг баатар бол энэ патчны хамгийн хүчтэй байгаа херогоос гадна. За Linag бол хэдүүлээ мартаж болохгүй. Одоогийн байдлаар бол Linag-ийн хувьд бол network-ийн хувьд болорчхаад байгаа хэдий ч гэсэн тэгээд хэрвээ Space-ийг бол Pangler болон Doom-нээс аваад ах юм бол маш хурдан хугацаанд алдагдлаа нөхөд дэшиг өгсөд гараад ирдэг. За тийм л хүчтэй баатар байгаа. За түүний Fire Soul гээд 3 дугаар скиллийн хувьд бол attack speed-г нь макслж өгдөг. За тийм учраас тэгээд My Storm гэдэг айтем авчихсан байгаа тохиолдолд маш хурдан хугацаанд фармд да. За тийм байна. За энэ ч 33 high ground-ын дээрээс хараад Ана зогсож байгаа юм байна. Keitomi, Ava, үүн дээрээс нь тоос, нэмээд дээрээс нь Split-ийн stun. За гэхдээ унж байгаа Stormer-ын дахин нэг kill. See right there, the 2 points in stats instead of having lightning. All about just tanking up, being that front line. Yeah, really cool. It's like, Lena, you're not the only one that can take stats. Yeah. Get out of here. There was a time, I want to say, I mean, it's been quite some time, of course, but there was a time when this literally was the build. You go forward, no lightning, this is when lightning didn't have slow, and you just acted as frontline beast around Edict and... За тэгээд 4-8 гэсэн kill харьцаатаагаар тоглолт үргэлжилж байгаа. За Keitomi бол мэдээж эхнийх айтмаар бол Billing Dagger гэсэн айтмыг оруулж ирэх гээд байгаа. Тийм бол 9-ийн хувьд Diffusion Blade-тэй 33 Midas болон Devourer бол түүний network нь бол дээшгээ өгсөө гараад ирнэ бах. Keitomi 14 дэх минутын рүүнix гүрэл гэсэн орлогыг хийж байгаа бол нөгөө талаас Snake King River-ийн секүрлж авч байгаа. За 9 рүүнийг нь авч байгаа юм байна. За Watson за байдал Furi-г бол авч байгаа. Гэтэ жоохон тайминг нь удчихлаа да. Ууг нь бол Marcy гэдэг хэрэг чинь өөрөө strong болохоор байдал Furi-г нэг 12 дахь минутын дээр босгодог юм да. Ууг нь бол тэгээ Watson бол 15 дахь минутын дээр ямар ч сайн амжилттай байдал Furi-г босгож байгаа юм байна. За энэ ерөнхийдөө Watson-гийн байдал Furi хэцүү хийн шүү. Ер нь бол ирээдүйд. За энэ ч яа, triangle дээр нь хоббиг спотлоод зогсчихсан байгаа. 9. Snaking. За мэдийн зам дээр Keitomi. За даагар авсах гээд байгаа 500 голны дараа. 500 gold away. Snaking, it's alright. За тийм бол Stormer өөр төр Bloodstone-ыг босгочихсан юм байна. Hobby. Guarding Graves-ийг бол өөр төр аваад хөлөндөө өгөлчихлаа. Хүлт хийж Enigma-д хөл байгаа мó? Энэ хөлтэй нүг guys. Enigma-д хөл нүг guys. Хилтэй нэг хөл байхгүй. За 4-8 гэсэн kill ярьцаа тоглолт 15 дахь минут. Хөлөндөө өгөлчихлаа гэсэн чинь үүдэн хөлгөө өвж идэг тий. Stormer ашин ингээд дөрөв хөлөндөө 4 ургалтаа тэр чих. Маадарлж яах вэ? За энэ ч дүүмэн дээрээс Rolling Thunder дээрээс за килийг хийх үе Shield Crash Swashbuckle байгаа юу? Дахин нэг мөргөлт байсангүй. За багийнх нь яг цагт яг зөв үедээ маш гоё хөрөлцөн ирснээр түүний амийг хаацаалж байгаа юм байна. За 4-8 гэсэн kill ярьцаа. Still base-аар тоглолт 16 дугаар минут. За Watson. За буцаад тэгээд харьж байгаа юм байна да.
Тийм бол мэдээхэн таврыг авах гэж байна да. Мэдээж авах нь зүйтэй. Ягаад бол намаг TP-гээ эдгээр чинь доошогоо коммит хийчихсэн шүү дээ. За тэгэд мапийн ерөнхийдөө балансыг хадгалахын тулд бол мэдээхэн таврыг авах шаардлагатай. Ягаад бол өөрсдөө нь мэдээхэн таврыг авчихсан байгаа учраас За 9. Сакса бол хүнүүсээ гоё аврах штэ Марсигаас. Нэмээд дээрээс нь Шракас. Enigma-гийн Black Hole хийж болно. Скол өөрийг нь болчих нь. Fishman тагсан хүн. Тэчүү. Доотлогын таврыг авах гээд энэ топыг өвд. Midnight Pulse, Snake-ийн мэдээлэл авсан Dispose, Rebound, нэмээд дээрээс нь топигийн Black Hole. За бүр зүгээр секурлэл авчихъя гэж байгаа юм биш үү? Доотлогын таврыг бол маш хурдан хугацаанд бол доотлогын таврыг авч байгаа юм байна. Таны хилэн дээр бол маш сайхан ажлыг хийлээ. 17 дугаар минутанд шууд доотлогын таврыг цөмлөд ороод ирдэг юм байна шүү дээ. Нэмээд дээрээс нь Outpost-ыг нийслээд авах нь зүйтэй. Нөгөө талд бол тэгээд map-ыг тэнцвэржүүлэх гэж л үзсэн дээ. Яа, K-Tommy. За тэгвэл нөгөө талаас 9-ий. Rolling Thunder гэхдээ K-Tommy-г мөргсөнгөө нөгөө талаас за гараад өвж байгаа юм 9 аюултай байсан учраас. 9. Нэг германчууд ч те. Мохоо ойрлоод байхгүй. 9 гээл. Германчууд ч. 9 гэдэг чи үгүй гэсэн үг үстэй те. За энэ ч Infernal Blade, Warstomp, Wonders гэлийг хийх үү? K-Tommy, Shadow Poison нэмээд дээрээс нь болол байсан уу байсан. За тийм бол энэ ч баг унж байгаа юм байна да. Дончглаа. Саксаг нэг хэл. Сакса. За DD damage-ийг бол өөр дээр актив хийж байгаа. Stormer. Яагаад авсныг нь би мэдэхгүй юм да. Mars-да үг нөхч гсэн байсан бол. За Mars-ийн network бол баг багаар өгсөд дээшээ гарч ирж байгааг бол харж байгаа. За түүний хувьд бол BKB болон Bash гэдэг хоёр айтем ороод ирэхэд тэгээ тахаарий гэсэн тодтолцоолыг бол өөр дээр авч байгаа юм да. За Watson спотлж авсан sidekick нэмээд дээрээс нь Unleash гэхдээ 33 Warstomp энчээ за Unleash-ийг нь за коммитлуулад одоо жинхэнэ үүн дээрээс ямар нэгэн зүйл хийндэ 9 за мэдээж Unleash коммитлсан учраас түүний хувьд яагаад ах юм байхгүй нэг мөргс хоёр мөргсөн гурд мөргөл байсангүй за TP out байсан уу байсан гараа явах уу гараад явж байгаа юм байна. Урд нь маш гоё K-Tommy-гийн явуулан орж ирж байсан идэж гисэн жоохон ерөөдөө маш ойрхон байлаа. За энэ ч за Laguna Blade-эн дээр скиллийг хийсэн үү хийсэн 6-с гэсэн хил ярьцаа бүртлээ 3-ны дурт ядунтэйж Тундрагийн талд за 3 ерөнхийдөө корер нь гурлаа дээшгээ түрээд гарч ирж байна да Тундра Esports-ын талаас. Аяя. За тоглолтын 20 дахь минут уу. За тийм байна. Watson-гийн хувьд хэм бол одоо BKB босох гээд байгаа юм байна түүний хувьд. Watson. За энэ ч Toby, Malefice, Midnight Boost, Toss, Avalanche байсангүй. За Swashbuckle дээрээс Avalanche орж ирсэн идэж гисэн тэгээ 9-ийн хувьд амьдэрч хараахан чадсангүй. The Song of the Siren болон TP out байсан уу байсан. Гараад явсан. Чунгуру Blink Dagger. Даниг бол гоё коммит хийх юм байна да яванда. За скейтер дээр айтем хэрэгтэй байгаа шүү дээ. Ууг нь бол айтем хэрэгтэй байгаа юм скейтер дээр. За Malefice BKB TP out maybe I don't know. Ууг нь сая Black Hole base edge гэсэн ашигласангүй яагаад гэдгийг нь бол мэдэхгүй. Яагаад бол Watson магадгүй triangular farm-дж байсан учраас байх. За 33 33 гэдэг. 33-ийг явуулах юм бол тэгээд. За манай 11 шиг санагдаж байна.
11 гэд нэртэйсэн 11-ний хувьд 33 гэж бас нэг тоглогчийн нэр баг та. Тоглогчийн өмсгөлийнх нь л юу бах та тоо бах та тий. 11 ч өөрөө тэгж хэлсэн шүү дээ. Хөл өмгч гэлөө эсвэл сагсан өмгч гэлөө. Игнийх нь өмсгөлийнх нь дугаараас нь тэгээд би өөрийгөө тэгээ нэрлсэн байгаа гэдэг. За тийм бол 3-3 дээр зөрсөн бацаа, зөрсөн смок. Яа 6-10 гэсэн гил ярьцсан. 2 каны дуртай дэмдэж Тундрагийн тал байгаа. Виха биш юм уу? Виха биш шүү дээ. Юу вихатай андуурд байсан мó 33 чи шал өөр тамирч шүү дээ бродер. Ви чи өөр. Ви чин ви гэдэг нэртэй. Ви 33 шүү дээ. W33 гэсэн нэртэй. Энд чин зүгээр 33 байгаа ч дээ бродер. Дүүмэнд. Аль руу норох вэ бродер гинэ? Би Tundra Esports гэдээ хэлээд л байгаа. Тэплэж бодлоо гинэ. Тэгээд Tundra Esports гэдээ хэлээд байгаа шүү дээ бродер шүүгэр. Тэгээд өөрөө мэдээд ороорой. Яг бол entity энэ дээр айгүй барьцгүй байна. Watson дээр би бол одоо надтай ажиллах байдал фүрэн дээр байдал фүрийг аавна гэж бодсонгүй Марс дээр. Гэтэ яг багийнхан компани хувьд л бүх тоглолтыг шийдэндээ. Одоо бид нар ингэж тоглож байгаа үед ч гэсэн тэгээ Yoнд бол нэг black hole ороод ирсэн тохиолдолд бүхлээрээ балархыг үгүйсэхгүй шүү дээ. Тийм учраас тэгээд өөрөө мэдээд тавьжтэй бродер. За драфтыг хараад ерөнхийдөө шууд тип болгоё гэвэл миний хувьд бол би Tundra Esports гэж хэлмээр байна. Tundra Esports-ийн хувьд бол хамаагүй юм шиг санагдаад байгаа юм да. Яагаад ч I don't know. Одоо нөгөө нэг net уртын чартыг тэргүүлээд гараад ирсэн ба шүү дээ. Ленагийн хувьд шалгарчж юусэн бол no more stuff байна. 33. За Эдерлэнсийг авах юм байна да 33 хувьд. SK3 хувьд бол тэгээд Hurricane Pike item-ыг авах гээд байгаа тий. Тийм бол тэгээд өөртөө ирэх юм бол хойшоогоо back off гэж төлөвчгээд байгаа. Өнөөдөр нэр нэг цум алдаагүй шүү дээ guys тий. Хэдүүлээ ялтаа тэмдэглэнэ. За тэгээд бүр шөнийн 3 хүртэл каст хийж байгаа кастерга дэмжиж donation хийж болно шүү guys. Сэтгэлээрээ хамгийн гол нь. Боломжтой нэг нь тэгж туслаарай. Боломжгүй бол тэгээд тэргүй шүү brothers. Боломжгүй бол тэгээд өөрсдөө л мөнгө зарцуулаарай. Боломжтой бол тэгээд кастерга дэмжиж урамшуулаарай guys. Тэгээд реакшнгуудаа сайхан дарцгаагаарай. Шүнж гисэн үзэж байгаад баярлалаа guys. Нийт бол намайг нэг 80-аад хүн үзэж байгаа юм болоо да. YouTube-д нийлээд. Тэгээд бүгдэнд нь баярлалаа. За энэ ч Kitomi, Avatos, Stormer-ийн нэг төрөл skilling snare key-ийг нь Stormer авч байгаа юм байна. За 6.1 гэсэн kill харьцаатай болохоос гадна нэмээд дээрээс Рошаныг авах бололттой. Мэдээллийг навд байгаа. Watson хараахан анлын шиг задлаагүй. Sidekick-н дээрээс damage-лээд Рошаныг авах бодол түүнд байгаа. Такси D ч гэсэн 33 инч скаутлаад байгаа юм байна. Avalanche Katomi-гийн зүгээс ороод ирсэн бол Swashbuckle байсан гэхдээ зүгээр H-ийг нь өгчглөө шүү дээ. Яг л Нагагийн саяар нь унчихсан байла. Өөгнөл Нагагийн саяар нь 8-д байсан бол Song of the Siren гэдэг скиллийг дарж угаад ороод ирэх байла да. Yeah, I mean, are we thinking with this Aegis you got to get those other tier 2 towers taken out or like build up a gold lead? What's sort of the goal with this first Aegis here? Probably just chill. I mean, it's tough to really push into them, so not really 100% sure. Yeah. You definitely want to try to fight often. It's just you have to be careful of the positioning and everything. You have a good ward around Ancients now, so maybe you can use this of being able to read the map of where you can actually take a better fight. Stormer. Aegis still has that. Did they decide to go on him? A quick burst here would be big. Very close to the tower. Let's see. They go immediately. Katomi's right on top of him. They missed the stun, and now 33. He's in far. He tosses him onto it. What? Oh, save for the moment, but the Greaves come out at the last second, trying to survive the black hole. Oh, Toby the savior. He keeps him. За энэ Toby-гийн black hole үүн дээрээс нь fish man хүрэлцээрсэн. Гэхдээ Avatos. За Pangolier унж байгаа юм байна. Яа. Эдгээр чинь comeback хийх гээд үзээд entity баг. За нэг ээжсэн дээрээсээ тэгээд
бараг comeback хийгингээл алт гад байгаа юм да. Оо гэн тэгээд. Тэгээд яаж үргэлжлэх юм байгаа. Миний нэг гаргалгаа энэ заяо. Хэрвээ дүүм заяо. Өөр төрөө smoke дарж агаад. За тэгээд төрүүлээд бол энэ Enigma-г дүмдчихсэн байгаа тохиолдолд эсвэл бол Mars-ыг дүмдчихсэн байгаа тохиолдолд ялтыг авчихл юм шиг санагдаад байна да. Хараахан гэтээ initiate хийж чадахгүй байна. Хараахан initiate хийж чадахгүй байна. За тоглолтоо баг багаар л алдаад байгаа. Tundra Sports-ийн хувьд. Өөг нь л хандаа оруулчихсан л харагдаж байна одоогийн байдлаар. Гэтэ нэг нэгээр ингээд унаад явах юм бол мэдээж атгсан зүйл бол сулрна. Баг багаар суларсаар агаад гээд яах вэ гэвэл цагаад өөрсдийг натхан да. Энд ч Watson, Toby, Fishman энэ гурав стаклагдаад бөөгнөрлөлтөд зөксөд байгаа юм байна. За тоглолтын 27 дугаар минут. Яй. Нилээ насти юм болох нь дээ. За Watson дээр BKB босчоод байгаа. Одоо Baashar босчих юм бол ий чин Mars-ы carry босох гээд байгаа шүү дээ. Mars-ы carry. За Baash нэмээ дээрс нь одоо Daedalus гэсэн item ороод ирэх юм бол бүр дийлдэш болчих нь. Би бол ингэж тоглодог заяо Mars дээр. Надаас өөр ингэж тоглодог хүн харахыг бол анх удаага харж байна. Тэр нь бол про тоглогч Watson байла. Би бол ганцаараа л ингэж Mars дээр Battle Furi авч тоглодог гэж бодож байсан өөрийгөө. Тэгсэн чинь ганцаараа биш байсан юм байна. Би бол гэхдээ Immortal төвшөнд бол үрч чадсан тоглогч шүү дээ. Кастачийн Immortal хүрсэн тэгээд миний бахархал юм да. Та нэг үрч үтсэн хамгийн том зүйл бол Immortal rank лайн миний хувьд. Энд ч Watson, Toby. За тийм бол нэмээ дээрээс нь Blink Dagger-тай болохоор хүсэн таргет руугаа очиод наалтчих болно. Гэтэ бас тэгэж болохгүй. Ягаад гэвэл Hurricane Pie гэдэг item бол босчихсон байгаа л энэ над дээр. Нэмээ дээрээс нь дүүм дээр бол очих юм бол өөрөө дүүмдүүлээд баларчих тохиолдол бол гарна. Тийм учраас тэгээд бас энэ хүч чадлыг болгоомжтой ашиглах шаардлагатай. Амар cautious байх хэрэгтэй. Заавал энэч тоос гэхдээ нөгөө талаас Skitomi дээр ямар нэгэн зүйл орж ирэх үгүй юм бэ? 6-13 болог хилээр цайгаад үл анлиш садалчихсан учраас багийнхан хүмүүс түүн дээр нэгтгэхийг хараахан үсэхгүй 9 гарч явах зүйтэй. 9 яа гараад ивж байгаа юм байна 9-ийн хувьд маш гоё тоглолт. Маш үзэсгэлэнтэй. 9 TB out амжилттай. Яа ганцхан секунд тэнцээ байсан бол тэгээ 9 унлаа штэ. За ганцхан секунд ямар хэрэгтэй болохыг бол та бүхэн харж байгаа. Тийм учраас. За Stormer шуургадагч. За Blink Dagger гэсэн айтмыг авах нь дээ түүний хувьд. Нэмээд дээрээс нь Linkin Spear-ыг оруулж өгөх юм байна. Окей, Tommy. За Stormer дэчүү. Та өндөр smoke дарагдлаа. Ай. Age нь expire болсон. Одоо ч ихэн сөрсөн базаг хийдэг юм шүү дээ. Expire болсон болохоор. Тэ skater дээр smoke-ыг дараагүй гинөө. I don't get it. Яа, энэ нэг килийг за Fishman усан идэж гисэн buyback гэдэг зүйл байдаг. За тийм учраас энэ ч 33-ыг асуудалд оруулсан 33%-ийг дүүмээ ашиглаж чадлагүй унжглаа. Нөгөө талд 9 өнхрүүш сөрл өнхрүүш өргөстөө өнхрүүш Watson шууд дагрын нээсэн боловч тэгээ Watson-ийн хувьд яй гараад ивж байгаа юм байна. 9 Даргатай байна тэр. Tommy-гийн тайны бол үнэхээр ядаргатай байна. За quick-ning charm-ыг унаагаад авлаа. Үүнийг нь мэдээж Enigma авах Кермалат халаасан даа гэд. Сакса. Sneaking гой тоглолтоо гаргаж өгч чадахгүй байна да. Хүнээч аварч чадахгүй байна. Энэ шийдэж чадахгүй байна. Багийнхандаа гоё зайч гаргаж өгч чадахгүй байна.
This is big timings here for Marcy. За Марси дээр бол тэгээд BKB нэмээд дээрээс нь дагер. За Марси бол одоо бараг хүсн нэг хэрэг нийтлэхэн дээ. За гэхдээ дүүмиг бол сая хийж чадаагүй унсан. Тэрэг бол бодолцох хэрэгтэй. За скитер. За скатик сайтмиг бол өөр дөр оруулж өгөх гээд байгаа тий. Дөрөв өндөр смокийг дарсан. Дөрөв өндөр смокийг бол дарлаа. Stormer. За Shiva Squad болон Bloodstone гэсэн хоёр айтем бол өөр дөр авчихсан байгаа да. За дөрөв үний смок бүтэлтэй болох уу? Үгүй юу? Дөрөв хүний смок. Яа, Гитоми барингал алдлаа. Авиленч маш гоё саксгийн тоглолт байсан идэж гисэн TPD чадах нь. За чадсан. Эцээс. TPD гараа явж байгаа юм байна. Сакса гоё тоглолт. 9 нэмчээ байсаар л Wardны тусламжтайгаар тэгээд баг энэ лейний гэрбүүдийг гаргачихад явъя гэж бодож байгаа хаа та түүний хувьд. Тэгж л бодож байна. Скитер Network-ийн чартыг тэргүүлээд байгаа эдэж гисэн түүний тэргүүл хангалтгүй болоо айлтыг авчирхад. Яа, Courier-ыг нарчлаа. За Watson. За балархны нүүдээ 9. За баригчлаа. Яа. За 9. Ухаалаг тоглох гэж байгаа тэгээд баригчлаа да. За Storm'д. Эч хөө Skiter гаралт байгаа юу? Гараад явчихсан да. За тийм бол Snake King дэч хөө. 33 what you gonna do man? Ай. Stormer гэдэг байгаа штэ. Шуургадагч. Лүзэтэй хоржоонтой гейм байна да. Эний 9-ны үхэл гэхдээ бүр арай л муухай үхэл байлаа. Бараг үхэх ёсгүй юм дээр үхчихлээ. 9 гэхдээ бараг Яванд бол Black Hole-ыг нь cancel чадах юм биш үү? 9-ыг л ерөнхийдөө Black Hole-нд оруулж өгөхгүй бол тэгээд Enigma бараг Black Hole хийгээд ямар ч нэмэр байхгүй болоо та. За тийм учраас тэгээд BKB гэдэг айтемыг авахгүй байгааг бол харж байгаа бах. Яаж зогсоох вэ гэж асууж магадгүй заяа. За Pangler гэдэг баатар өөр дөрөө Bash гэдэг айтем авчихсан байгаа тохиолдолд Swashbuckler-ийн тусламжтайгаар Proclog дуулаад тэгээд Black Hole гэдэг скелийг зогсоодог юм шүү guys. За тийм учраас тэгээд BKB-тэй байсан уу, байгаагүй юу, ямар ч хамаагүй байдлаа байхгүй гэсэн. Гоё гейм болох нэ л гэж байна. Харин тийм ээ. Entity хожоод өвчөө Entity-г хожчих үедээ л гэж байна. Харин бацаануудтай яаж тоглох вэ те? Entity баг. За Tundra хожих үгүй юу? Өөг нь бол Major руу явах хэвээр та. Эднэр тэгээд өвчий багийг хожчиход нэмээ дээрээс нь тэтэмтэй штэ эднэр чинь бол өмнөх тоглолтын дээр чинь ерөнхийдөө TI дээр чинь эднэр тэтэм авсан. TI-ийн авраг болоод. За тэгээд тэтмээ ерөнхийдөө тэгээд зүгээр өгөхгүй яах уу гэдгийг л харна шүү дээ. Тэтэм TI-ийн тэтэм аа. За тийм бол 7.10 тогсон кил ярьцаатай байгаа. Никканы дуртай адвантаж Tundra Esports-ын тал дээр хараахан дайн бол болохгүй байдаг. Энэ Nagas Iron нь бол тэгээд өнөөдөр ажиллаж чадсангүй. Маш их байкууд бол байна да. Хоёр талаас бол За тоглолтын 35 дахь минут 7.10 тогсон кил ярьцаа Никканы дуртай адвантаж Tundra дээр байгаагаас гадна Entity багийн үт бараг л comeback хийгээл алдах гад байна да. Нэмээ дээрээс нь Рошоныг ч гэсэн авч байгаа юм. Эн чин урд удаагийн Рошон билүү юу лээ? Өөг нь бол Tundra Esports-ийн хувьд бол тоглолтыг бараг гартаа хатгаад авч байсан юм да. Тийм бол сүрсэн базаг Entity-гийн зүгээс араас нь хийсээр байгаад за Рошоныг авч байгаа. За HC-г Stormer авч байгаа юм байна. За мөргөлтүүдийг араас нь хийсээр л 9.
Swash back shield crash гэхдээ ядчил Fishman-ыг унгааж чадсангүй шүү дээ. Бурхан бол Entity-ийн талд байгаа юм байна уу гэсэн. Бурхан бол Entity-ийн талд байгаа юм байна. Ерөөсөө Азиг авчирахгүй шүү дээ. Өртгөн бро гинэ. Өртгөн юм уу? Окей. Түр шаарттай л руу шин юм ба штэ. Гурдхан ах гэж бодож байлаа. Гурдхан нэсэн бол тэгээ бүр баларахгүй юу тэгээ Тундрагийн хувьд. Амраараа жихэн газар тэгэл мөргөл унтхан штэ. Гэхдээ зүгээр still fine тоглоом үргэлжилсээр Stormer тэр дүүм уншаагүй ингэж initiate хийгээд дими юм шүү дээ гэж хэлэмжилгүй гэхдээ гэлийг баг ёо гэхдээ зүрсэн базан дээрээс нь Song of the Siren багийн тоглолт маш гайхалтай. Сакцаа болон Snake King 2 амжилттай ерөнхийдөө эйжсийг нь унаачхан за гараад явж байгаа юм байна. Ай. За маш гоё багийн тоглолт бол Tundra Sports-ийн тал дээр байгаад идэг. Гэхдээ Entity-гийн хувьд гэх юм бол арай жоохон драфт нь илүү байгаа юм болов гэж би бодож байна. Уг нь бол би драфтыг нь Tundra-гийн драфт илүү байна гэж хараад байсан шүү дээ. Өмнөх тоглолтыг нь хараад тэгсэн чинь харин Watson дээр бол Battle Fury босно гэж ерөөсөө ч төсөөлсөнгүү. Тэгээд Watson-гийн Battle Fury workout болох үгүйгээс л ерөнхийдөө тоглолт хамаарна да. The Entity bug comeback or maybe Tundra Sports-ийн ялна. За 40-60 гэсэн win rate-ийн хах харьцаа байгаа юм байна. За энэ Arcane руу гарчихлаа. Pangolier дээр бол хамгийн байж болох хамгийн гоё руу гарлаа та. Ядаж ганц удаа Gabe-ийн хүү бол гарч үзэж байгаа юм байна Tundra Sports-ыг. За 7-16 гэсэн kill ярьцаад байгаас гадна тоглолтын 38 дахь минут. Back up in 40, so he'll have the answer at least for Song. 9 also with all his deaths that he's had on this Pango, he doesn't have Basher yet. Yeah. So за тоглолт ямар удаан үргэлжилж байна вэ? Энэ баг late game гарчжээ. Super duper late game гарчихсан юм болоо да. Ийм байж магадгүй, тийм байж магадгүй. Could be that. Could be not. За Skitter бол 6 слотод болчихсон байдаг те. Одоо магадгүй Maelstrom-д орж хайж байгаад л Satanic гэсэн зүйлийг оруулж ирэх зүйтэй юм болоо да. Maybe Satanic. Good item. Very good item. Энд Ward-ыг нь шалгах гэж байна. Тийм бол нөгөө талаас 9. Rolling Thunder дээрээс ямар нэгэн зүйл хийх үү мөргөөд яваад байгаа Kitomi унаагүй байгаа. BKB pop гэхдээ Kitomi эцэн нуусан buyback-ийг дуургыг гэсэн ч байхгүй угаасаа. За тийм бол Hobby Killing Spree дуургаж байгаа юм байна. Нөгөө талд нэмээд дээрээс нь болоод авчихсан Snake King-ийн ultimate Fishman гаралт би юу Snake-ийн гараад явчихлаа. The Watson өөр дээрээ за эгэл минийснэр дайдуудаас гэсэн айтмыг авах нь дээ. Энд чинь миний бивлчтэй ууг нь бол Watson миний тоглолтыг үтсэн баг та. Йоо харж чадахгүй нэ л гэж байна. Tundra барахгүй нэ л гэж байна. За магадгүй броос. Гэтэ тоглолт харах нь дуусах байгаа. Аль баг нь ч бол ялах магадлалтай байдаг. Ялах магадлалтай байдаг ч гэж ялах магадлалтай байна. Тэгээд хэдүүлээ харан да. Үзэндээ сонирхондоо шимтэндээ. За тэгээд юу ч гэсэн харъя л даа. Slate-ийн late game гарч магадгүй эсвэл бол тэгээд стойлж мэдэхгүй байна. Юу ч гэсэн харъя. Тэнчээ. LSA стандартс нэг килийг за хараахан гилэж за чадахгүй юм байна. Black Hole 3-2 дээр ордерсон бол Watson-гийн за миний build гэдэг чинь энэ шүү дээ. Нөгөө нэг миний айгаад байсан build Battle Fury те Marcy. Battle Fury те Marcy. Энэ өдрийг аврахаар ирсэн. Та нар Battle Fury гэдэг айтмыг хараахан ерөөхдөө төдийлөн мэддэггүй байсан баг. Marcy дээр. Йоо, зүгээр clear хийчихлээ энэ Watson-гийн өвдөх юм бол амар хүчтэй build энэ угаасаа. Би угаасаа мэдний энэ build-ийг. Тэгээ бас болгоомжтой ашиглахгүй бол ялагдахгүй бас байгаа энэ build-тэй. Ханараас туршаад үзээрэй заяа хайраа тоглодог бол шууд юу авч жагаад Portraits авч жагаад шууд Battle Fury босгоод үзээрэй заяа. Амар strong ёо.
covering each other perfectly. Ядчих нөгөөнийг Лишак нь бол яачих юм аа тий. Бейт бол амар илүү штэ. Лишакийн бейт бол үнэхээр гайхалтай байсан тэгээд. Гараах нь ерөөхдөө тоглоом дуусаагүй байгаа. За комбэк чиж магадгүй. Тундрагийн хувьд Entity comeback хийгээд байгаа мó гэхээр бас Tundra comeback хийх магадaltaй байгаа. Энэ юу бол Snake-ийн Нагаса ерөн бол бараг юу ч хийсэнгүй шүү дээ. Бүтэн тоглолтын туршид бол ямар нэгэн зүйл хийн гэж би найдаж чинь тийм болохоор. Тэрээсээ яач хөө тий? Бродер ахан дүү минь. Шөө жуниор бродер. The biggest roadblock of all is this giant Leshrac. Yeah, giant Leshrac who they've made this giant, right? They've made Stormstormer just have this game. They filled his bottle what 5 Stormer. Өөр дээрээ Boots of Travel гэсэн айтмыг авах гэдэг 2 левелтэй болох гэдэг байгаа. And yeah, just made all the perfect moves. And now Blackhawk's back up constantly because he has spell. Хин бичиг нь хулдаж байгаа юм тийм шүү. Энд чи 33 ёо. Исе бэрэнгээл алдсан зог нь бол тоглолт нэмээд дээрсэн тэгээд тог энэ бурхан тэнгэрч гэсэн тэдний талд байхгүй байна. Тундрагийн талд бол хоо өндөр смок дарсан. Яах симптэй бро. Ажиллаа л хийж штэ. Манай найз орж ирчээд. Мистер Furi хамгийн шилтгэн гэдэг юм нэр. Шилтгэн штэ би чинь. I know myself. Тэгээд баярлалаа. 7-ны дуртай эдэнтэй үүсчихсэн байгаа энэ тэд дээр. 33 дахь минут. За мэдээж мэдийнхэн таврыг бараг зулгааж байгаа юм байна да. Stormer гоё модны ардаас Diablo Edict-ийг асаага зогсчихсан байдаг тий. Тэгвэл бол би Tundra-гийн драфт илүү гэж хэлсээр байх болно. Яг гэвэл Linata учраас Zina гэдэг баатар бол тэгээд угаасаа хорчонтой баатар даа энэ бачны. Хамгийн хүчтэй гэж хэлж болохоор баатар. За тийм учраас тэгээд би Tundra-гийн драфтыг стил илүү гэж хэлсээр байх болно. Тэрийг бол хэлчихье. Ялгцсан ч гэсэн хамаагүй I don't fucking care. Хоёр аккара лайк дараад суб хийсэн. Respect you bro гинэ. За манай respect bro бол стил байгаа минь. Ч гэсэн respect you brother. Respect you homies. Thank you. Та нар тэгээд кастраа дэмжээчтэй ингээд 3 цагт хийж штэ шүний. Юм бахад тэгээд Donation-ийн хонх дуурж муугаргаад яг урамтай байлгал та кастрага ажлаа хийхэд нь бол за эл жокла тэгвэл гоё л байна яг уу үнэ хэлчих. 8 гэсэн кил ярьцаатай 44 дахь минут 6к network advantage entity багийн тал дээр үүсчихэд байгаа болвол за тоглолт бол үргэлжилсээр 5к network advantage бол буурчлаа. Entity багийн хувьд гэх юм бол за энэ ч за Watson-гийн маш гоё гил байсан гэж гисэн. Watson ч бүр ultimate commit хийж байгаа маань 60 секундын кулдаунтай болохоор юм болов гэж хэлж амжилт 33 орж ирсэн хүрэлцээрсэн Enigma-г за шийтгсэн нэмээд дээрээс нь 2 3 чойрог алах боломжтой маш гоё position-ы тоглолт байна. Position эзлэлт 100%. Үүндээс triple kill-ийг skater дуургаж байгаа. За 3-ч buyback дуурсан бол Song of the Siren үгүй skater ultra kill rampage хийхүү skater rampage хийхүү skater-ыг болчихлаа. Тийм бол Mars ultimate байхгүй шүү дээ. Mars-ыг баг алж таарах байхад Mars man fight-ийг хийсэр байгаа маань skater Зарабич дуургасан. Ямар ч байсан. За дайбек. За хараахан болоогүй үдэ ч гэсэн тэгээд 2ч баатрыг дайбек болгож байгаа. 2ч баатар дээр байбек дуурсан. За нөгөө талаас Лена дээр байбек дуурж байгаа юм байна. 10-20 гэсэн кил харьцаатаагаар тоглоом үргэлжилж байгаа. Яа Fishman-ы дабл кил сүрсэн базаа сакс авсан бол энэ чихийн унтмад байбек дараараас замбраагүй дуурсаар л 5к network дэж гихтээ entity багийн тал стил pacer байгаа бол 2 dieback нэмээд дээрээс нь buyback-ууд дуурсаар л одоо рошоныг авна шүү дээ. Ямар амар хорчонтой юм битээ. Юу болох нь энэ вэ? Ages-тэй нэмээд дээрээс нь Agni Scepter-тэй Roshan. Yo, Tundra Sports-хан.
Бууж өгөх болоогүй энэ тэдний хувьд. Зөрүү зөхөлцөж байна. Зөрүү зөхөлцөж байна. Зүрх зогслоо гэж байна. Яа. Ямар амар үзээтэй юм бэ гэхдээ. За 33. Өөр төр агнимиг идчихсэн. Нэмээ дээрээс 80 дисктэй скитерийн хувьд. За бас дэжгүй. За Monkey King Bar гэсэн айтмыг бол сонголтоор оруулж ирэх гэж байгаа. За түүний хувьд угаасаа яванд бол Maelstrom хэрэггүй болно гэж хэлсэн те. Яг хэлсэн дээр. За хараахан дэжгүй. Одоо buyback одоо хүлээгээд налаад суучих юм шүү дээ те. Окей. Ойлгосон бродер. Ямар ч их респект идэх юм бэ нэга. Бүр үзэж чагаад унтсан байж гэнэ за. Бэлгүүн бродер унтахгүй юу дөө бро. Өөг нь сая аимшигтай юм болсон. Маргааш өжилтөө бол тэгээд бэлгүүн бродер унтсан дээр дээ. Эрүүл мэндэ бодорой хамгийн гол нь. За тэгээд энэ хүртэл хамт байсан баярлалаа бэлгүүнэ. Thank you. За тэгээд сайхан амраарай бэлгүүн. За скейтерийн triple kill дуурсан да. Нэмээ дээрээс нь бүр rampage-ч дуургасан. Аюултай байлаа скейтер. За бро бити спойл дээр. Хэрвээ спойл харсан бол шүүгэр. Анче яа. Би хэлсэн шүү дээ. Би Тундрагийн драфтыг илүү гэж хэлсэн хിവэрэ байх болно гэдээсэн чи энэ юм шүү дээ. Лена бол угаасаа энэ бачны хамгийн алдаатай гэж хэлж болохоор хамгийн хүчтэй тим баатар байгаа. Аравын андаг нэ. За окей тэгвэл яах вэ? Тэгвэл it's fine. Спойл хийж болохгүй. Юм онцгсан юм шүү гинэ. Спойл хийгээгүй шүү энэ үзэгч бол сумыг бол онжойл гэдэг. Гэхдээ бол дефенсер байна. Энэ бол бүр супер дупер лейд гейм гарахаар байна гэж хэлсэн шүү дээ тий. Entity баг угаасаа high ground-аас илүү дефлэх потенциал өндөртэй баг. Яг л Black Hole байна, Tombstone байна. Нэмээ дээрээс нь Марси урдаараа зогсчих юм бол бас үзээтэй, хоржоонтой гүзээтэй. Next явах уу гинэ. Next-ийг харин харж байгаад болно доо. Өнөөдөр чинь тэгээд хэрвээ заяа Tundra Esports-ийн хожлыг авчих юм бол яах юм бэ штэ. Ямар ч сум ерөнхийдөө алдагдaltaгүй байгаа гэсэн үг. Ямар ч сум ерөнхийдөө алдаагүй гэсэн үг. Хэрвээ Tundra Esports-ийн хожлоо авах юм бол тэгснээр тэгээд за хэдэн сум онцох вэ өнөөдөр? 2, 3, 4, 5 дахь сум уу? 4 дахь сум уу? 4 дараалаад онж байгаа гэсэн үг юм байна. Хэрвээ Tundra Esports-ийн хожлыг авах юм бол хэрвээ шүү. Хэрвээ. За Tundra-гийн odds бол нэлээд багасчихсан байгаа юм. Гүү сая тэр нэг маань арай урд явчлаа. Бро тэгхээс өөр аргагүйсэн дөө угаасаа. Buyback дуургаад шууд хийхээс өөр сонголтгүйсэн. Тэгэхгүй бол багийнхан хүмүүс унтгаад исэн байхгүй. Тэс магадгүй л юм тий. Enigma-гийн хувьд бол skater дээр Black Hole хийсэн байсан бол арай өөр байхсан болол гэж бас гаргалгаа гаргаад байгаа юм биш үү төвшөөж өнөр хувьд. OX багт нь Tundra орцсон хаахаа гинэ. За ямар амар өндөр оцтой багт нь орсон битээ. За тийм бол тэгээд кастерга нэг дэмжиж donation хот уургаж үзээрэй л гэж та бүгднээсээ хүсэж байна. Хэрэв өндөр оцтой орсон бол боломжтой бол шүү. Боломжгүй бол тэгээд өөрсдөө л мөнгөө зарцуулаарай. Кастер ч бас тэгээд шөнийн 3 цаг 4 цаг хүртэл ингээд та нарт тайлбарыг сууж штэ. Маргааш өөрөө өглөө бол ажилтаа ирнэ. Хэрвээ ялах юм бол штэ Tundra Esports-ийн хувьд. Хэрвээ ялах юм бол яа Undying өгөж байгаа юм байна. Налж байгаа юм байна. Undying Сэндээ өгс. За advantage бол мэдээж Tundra Esports-ийн талд байгаа. Окей. Тэгэр. Тэр ихний дүүм авдаг хэсэг дээр гинэ. Харин тийм ээ. Ихний дүүм бол гоё орж ирсэн шүү дээ. Саяны дан дээр бол дүүм commitment айгүй аюултайс. Яа. Тэгээд энэ 6:26 болчихлоо. 6:26-ыг 16:26 болчихлоо хэл ярьцаа бол. Sync network advantage Tundra-гийн талд байгаа. Тоглолтын 51 дахь минут. Tier 4 айтмууд аль хэдийн унаад эхэлчихсэн.
Entity баг comeback хийж магадгүй дээ гэхдээ. High ground-аас defend хийх потенциал өндөр гэж хэлээд байгаа шүү дээ би Entity багийн хувьд. High ground-ийн потенциал өндөр байна. Одоо Lina бараг баяа хатад тэгээд орчих юм бол яадаг юм бол? Би бол тэгж бодож байна. Одоо ч гэсэн Entity дээр 3-1 гоё шүүл гэж байна. Тэгж орох хүмүүс бол байгаа ах. Тэгж орох хүмүүс нь байвал орохоогоорой. Хил 45 under тавьсан чи алдсан гинэ. За яах вэ бродер алдсан ч гэсэн стил үзэж байна. Respect. Respect to my homie. За 52 дахь минут 12-ны турт эдүнтэж Tundra дээр байгаа. Buyback-д хүлээж байгаа тэгээд ууг нь бол high ground руу өсчих юм бол илүү аюулгүй үзэндээ Tundra-гийн хувьд. Tundra-гийн хувьд бол тийм байна. Somebody BKBs and or one of the heroes BKBs and the rest of the team doesn't, they can actually focus fire some of these targets. So feeling harder and harder really for Entity and more pressure onto. Таталт 52 дахь минут. Hitomi энэ чинь за энэ саварг semi carry болох гэдэг юм байна да Hitomi чинь. Agni meter build хийх гэдэг юм биш үү Hitomi-гийн хувьд. Hitomi. Might just wait for the next Roche. Yeah, they're just controlling map nicely here. Like snaking is starting to cut waves even with some of these. За 9. За Stormer-ийн хувьд гэх юм бол одоо за өөрөө л блинк нэмээд дээрс 9-ийн мэдээлэл авсан 9 буух шаардлагатай 8 буусан гэхдээ баригдсангүйтэй өнхрөөд л гараад явчихлаа. Бро маркетинга сайн хийвэл дэндүү респект юм аа. Хүн их үзэндээ бро гинэ. Маркетинг оо. Maybe. Could be that, yeah. Respect to you, too, my brother. За 11 кандидатурт эдүнтэж Tundra-гийн талд үүсч гээд байгаа бол тэгээд тоглолт бол яг хоёр талдаа л байгаа штэ тий. 50% магадлалтай. 53 дахь минут. His overall tank ability kind of stagnated after like what 15 minutes ago or so. So yeah, just Skitter buyback хадгалсан болоо да. Buyback-ны статусыг энэс харж болох юм болов? За тийм биш. Skitter buy-тай, snaking buy-тай 33-ын buyback-ыг хүлээж байгаад одоо өгсөх юм байна. Нөгөө талаас ч гэсэн 5 buyback-ууд байгаа юм байна. Alright. За Skitter DDT за ямар ч байсан асуудалгүй дээдлийн даврыг бол цомлоод авч байгаа юм байна. Skitter дахиад шуналтахгүй байсан юм уу буруу да? Өнө гэхдээ энийг мөн байгаа хэдий ч гэсэн Pangler-ийн Swashbuckle гэдэг скил нь найдаад урдаа ороод тоглож хэвчтэй байсан юм болоо гэж би бодож байна. Одоо тэгэд buyback-ууд дараараасаа дуурах юм бол дахиад л нөгөө нэг дахиад л buyback-уудыг нь хүлээндээ хэдүүлээ. Йоо, lating game ийм заван байдаг байхгүй юу бүр. Хоёр талаас buyback-ууд дуурах тусам тэгэд buyback-уудыг дахин хүлээн л гэсэн үг юм бол хоёр талдаа унчих юм бол одоо л дөнгөж 5 минут өнгөрөөд бүгдэн дээр нь buyback-ууд бий болж байгаа юм байна. Тэгэл бас Undying дээр buyback байдгүй дээ. and they have everybody here. 33 with the bots too. He's coming in. He has the double doom ready. Ay. With the Eidolons, they see the Naga Siren. 33 is also constantly swapping in ninja gear. 15-ны турт эдэнтэж үүсчихсэн байсан бол K-Tommy Avalanche K-Tommy-гийн Avalanche соосон дээрнс нь Аян диско дараараас задарсаар л дүүмийг хийсэн үү? Тоо бид нар харах хийгээгүй self custom 33 дээр гихтээ Black Hole энэ ч таргет барьд авсан 3 man Black Hole хингааллаа гихтээ Snake King-ийн гоё тоглолт байна. Snake King what you gonna do son? За тийм бол Watson Watson-гийн ultimate байхгүй. За тийм бол нэгдүгээр скилийнхэн тусламжтайгаар хорсон нөгөө талаас Skater энэ өдрийг аврахаар хүлцэн ирсэдэж гисэн 3 хероны өдөөс юу ч хийж чадахгүй болоо да гэж шилжимжилгүй хэлээсээ стан болон нэмээ дээрсэн Satanic-ийн lifestyle байсан 2ч buyback дуурж байгаа 3ч buyback дуурж байгаа Skater-ийн double kill гихтээ Skater унсан нөгөө талаас double kill дуургаж байгаа buyback-өө дараараас дуурсаар за тийм бол энэ удаагийн дайныг Tundra Esports-ын авч байгаа юм байна. Гэтэ buyback-өө дуургах шаардлагатай юм болоо да. Buyback-уудыг дуургах шаардлагатай. Нэг л dieback тоглолтыг тэр чигээр нь өөрчилнө. Энэ удаагийн Рошоныг 23 секундын дараа Entity баг авснаар зөрсөн базааг явуулхан дээ. Watson хүлээж байгаа авах гээд. Яа, Entity ч гэж Tundra Esports
Аа. It was expensive. It was 3 buybacks. Yeah, they have to get this. So we'll head back now and check it out most likely for Fish. Watson pushes out each of these waves. That's for the Marcy working off somehow. Сая бол дайныг баг Tundra Sports-ын хувьд авлаа шүү дээ. Гэхдээ бол тэгээд buyback-д дуурж хүрлцэн ирснээр Skitter гэхдээ яаж яагаад унчих юм чи? Өөг нь бол унахааргүй л байсан юм байна. Яаж яагаад унчихсан юм бол доо Skitter. За buyback-ыг дуурахыг хүсэж байна. За buyback-уудыг араас нь дуурган да. За мэдээж Pangler дээр төрүүлээд buyback-ыг дуургаж байгаа юм байна. За тийм болол за Elden-ийн ханд тусламжтайгаар бол пүшлээд байна. Элдэн-уудын ханд тусламжтайгаар. За Ава тоосон дээрээс яа Song of the Siren дарагдлаа. За тийм болол энэ ч яа мэдээгийн даврыг баг авч таарах байхад да Diablo-ийг асааж байгаад 25 левелийн талентыг авсан учраас бол маш хурдан хугацаанд пүшлээд явчих нь гэсэн үг. Ай. Одоо жинхэнэ бөөнөрөө өвхөж болохгүй дээ яг үндэ. Ээжтэй ёо ямар хэцүү юм бэ? Хоёр талаас аль нь ч өвхөж болохгүй refresher shard-ыг хинч тоодгүй юм ба штэ яг үндэ. Үгүй юм байна. Тоби санаархаж байгаа refresher shard-ыг бол авахын тулд. Stormer өөр дээрээ за агнимыг оруулж ирэх гээд байгаа. Агнимыг авч байгаад агним шард болгоно. Манай гаюуд бол тэгээд жоохон сандраатай л үзэж байгаа хта яг олон мөнгө тавьчихсан байгаа тохиолдол бол тэгээд аюул хэцүү байдаг та. Их мөнгө тавьчихсан байгаа тохиолдол тэгээд ялангуяа ийм бүр үзээтэй тоглолтын дээр бүр хэцүү байдаг. Яа late game гарчихсан network хамаагүй. За тэрнээс гадна what you gonna do guys? What you gonna do? Tundra and Entity, do they realize this is happening? They spot Skitter immediately blink back and get away. Still, I think they're probably saying like we have to be careful, especially on Toby. He's the most important one at this point. За 19:30 гэсэн хил ярьцаа бол үргэлжлүүлж явж байгаа. 5 өндөр smoke commitment хийгдлээ. Үүндээс нэг хил хийгээд авах юм бол тэгээд зүдэд ирэндээ. Гэхдээ buyback-ууд still байсаар байгаа. 2 өндөр бол buyback байхгүй дээ ч гэсэн 3 өндөр нь байгаа учраас асал үзэтэй байна бах. За энэ ч 9 roll up болон rolling thunder орох уугүй юм байна. Харин 9 баригдах уу? 9 хараахан баригдсангүй гараад ивж байгаа нөгөө талд Snake-ing Song of the Siren-ыг дарсан онтуулсан гэхдээ хараахан скиллүүдийг бол commit хийсэнгүү дээ. За эдгээр бүр triangle дээр найрлж өгч байна да. Triangle дээр нь бол найрлж өгч байгаа юм байна. Яа. За 33 refresher-тэй аюун дисктэй одоо өөрөлийн blink гэдэг айтемыг оруулаад өгөх юм бол илүү гоё ярагдчих байна. Харин аюун диск late game дээр хэрэг болдгоо юм да. Аюун дискийг зарж байгаад магадгүй. Өөр айтемаар орлуулах хэрэгтэй байх. Өөр ямар айтем бэ гэвэл Shiva Squad гэж болно. Squad бол өөр гоё ч юм уу те. Одоо юу идэх юм? Skater. Kitomi. За баг carry болчихсон биз дээ Kitomi чинь. Нилээ айтемтай болоод ирсэн. Яа, баг semi carry юм аашин. Тийм бол Skater эн чи дайлтхан явж байгаа дунах үү те. Watson дээр Nullifier. Watson за бүх айтемууд бол зарж байгаа. За тийм бол 33 инч явж байгаа. За Book of the Dead нэмээд дээрээс нь Force Boots гэсэн хоёр айтмыг бол унгаж байгаа юм биш үү? Тэр 5 айтмууд бол араараас унж байгаа. Ямар удаан үргэлжлүүлдэг тоглолт вэ? Нэг нь ялчхаасаа билээ те. Tundra ялчхаасаа илээ гэдэг байхгүй. Tundra, let's go Tundra гэдэг байгаа шүү дээ хэдүүлээ бол. Tundra-гийнх нь гэхдээ бас юун дээр алсныг нь бол би хэлж мэдэхгүй юм. Гэхдээ яг тэнцээ бол дайныг алдаа тэгээд тоглолт бол бүтэн эргэлчихлээ. За тоглолтын 61 дэх минут 19:30 гэсэн хил харьцаатай 4K network эдвэнтэй Entity багийн талд Aegis байгаа.
Хийстэй. За тэр 5 айтмууд араараасаа унсаар. За энэ ч бариад авсан Тоби. Ion Disc. Задарлаа. Watson ultimate skill дахин refresh дарж байгаад үүнээрээс киллийг хийж байгаа. Buyback-ийг хараахан дуурахгүй байна. За тийм бол хойноос нь багийнх нь гişүүд найзууд нь унах уу? Скитер чад бүхнээ хийж байна. За тийм бол Watson за унж байгаа үгүй юм байна. Скитер TP авт амжилттай Snaking ёо Snaking өөрөө TP авт байхгүй муу даа ч одоо Snaking баг унахаар гарцаг болчихлоо. K-Tommy-гийн авилэн түүнээс нь хойш, түүнээс нь цааш Watson rebound болон dispose. Ёо K-Tommy-гийн тэр volley-ний damage ямар өндөр юм бтэ. Яа 19-33 гэсэн kill ярьцсан 11 каны дуртай дүндэж NTT багийн талд байгаа. Яа энэ ямар амар өндөр дэмэжтэй юм бэ Марси. 7к дэмэжийг нүд өрмхийн зур үзүүлчихсэн юм байна шүү дээ. За Dwine Reaper-тэй болсон. Dwine Reaper-тэй болсон. Skitter хувьд. Dwine Reaper-н дээрээс comeback хийх үгүй юу? Магадгүй эсвэл бол шууд ратлаад явчихвал яадаг юм бол хин бол Dwine Reaper-тэй Ленагийн хувьд юм бол илүү өндөр дэмэжээр зодох бах. Нууц өдөр бол нуусаар байгаа модны дунд. Stormer. Энд чинь саятан болцсон юм шүү. 14к нийт ууртны advantage байгаа. Never calibrate early гинэ өнөө brother. Юм учраас тэгээд одоо NTT багийн хувьд comeback хийгээ явж байгаа штэ. За. Ёо нөгөө нэг Dwine Reaper-ыг нь K-Tommy хулгайлцлаа да. Ёо яаж байгаа баригдчих та сая тэгээд 9 чад бүхнээс хойноос нь K-Tommy ч гэсэн. Ёо аль талаасаа тэгээд чад бүхнэл хийж байна да. Сүүлийн сум болол тэгээд бараг ингээд ходарч байгаа юм болоо да. Dwine Reaper-ыг нь хулгайлцлаа. Тэгтээ зүгээр тэр 5 айтмууд араараас унсаар л. За Тунdraгийн өвдөх юм бол ууг нь бол тоглолтыг гоё атгандаа оруулж байсан хэдий ч гэсэн тэгээд comeback-ийг NTT баг хийгээд байгаа юм байна. Comeback эсрэг comeback. 500 damage 482 дээр 576 damage ёо ямар амар өндөр damage вэ? Яа. Хит байгаа гейм гинэ. За энэ ч Skitter бариад авсан да дүүмэн дээрээс маш гоё киллийг хийсэн идэж гисэн. За buyback дуурхан тодорхой. Харин цаана нь Dwine Reaper-тэй нөхрийг унгах шаардлагатай. За buyback болчихсон Marcy. За тийм бол энэ ч за андаа ингийг ч гэсэн давхар шийдэж байгаа юм байна. Дахиад энэ ч self custom-ыг 33 өөр дээр хийсээр байгаа. За Black Hole тоглолтыг эргүүлэх үү? Үгүй. Dwine Reaper-ыг нь унгаасан да. Харин Marcy дээр buyback дуурах шаардлагатай болж байгаа юм шиг байна. Buyback дуурлаа. За нэг киллийг авснаар Naga саяр нунаад нэмээ дээрээс нь buyback-ыг 2 удаа дуургасан. Үүндрээс киллийг хийх үү? За бололт байсан уу байсан. За тийм бол үүндрээс киллийг хийх үү? 33 BKB TP out Stagger out байла. Яй. Naga саяр нуусаа идэж гисэн тэгээд дүүм дээр одоо юу ч байхгүй штэ хөр гэж аваас. Нөгөө талаараа Enigma дээр юу ч байхгүй байх. Refresh cooldown-тай юм. Buyback-ны статусны өвдөх юм бол 9 дээр байгаа, нэмэн дээрээс нь дүүм дээр байгаа юм байна. Tax дээр ч гэсэн байлгаж болно. Skitter дээр бол угаасаа байхгүй. Нөгөө талаас гэх юм бол Stormer дээр buyback байгаа. Fishman дээрээс buyback байгаа. Яй. Одоо buyback-уудыг нь хэдүүлээ хүлээгээд суучих байлгүй дээ тий. Buyback-уудыг нь хэдүүлээ хүлээгээд суучих байх. Яй. Ууг нь бол Marcy унчихсан байсан юм. Тэгээд энэ ч Naga-гийн үхэл бол түүний buyback-ийг хийлгүүлэх нэг үндсэн шалтгаан болж байгаа юм да. За Stormer-ийн өвдөх юм бол тэгээд бүр сайтны шиг л байгаа юм байна. Skitter, 4-ний smoke, орхоо, Fishman, унхоо, маш гоё force boots. За тийм бол энэ ч Fishman унах гэж байсан бол Skitter 2 3 4 5 цогцолтой Skitter байхгүй болчихлоо шүү дээ. Buyback боллоо. Ямар өндөр дэмэжтэй бэ Marcy бурхан минь. За тийм бол нөгөө талд Saxa дэчгүү Saxa ч гэсэн муу унсан байна. За ингээд л бараг жижиг болж байгаа юм болоо да. Харин гэхдээ buyback-ыг дуурах нь тодорхой.
Мэдээж байбекийг дуурах хүн бол Панглэр. Йоо, энэ Watson Dwine Rapper-тэй нэмээд дээрээс нь Titleist ямар аимшигтэй бузрын өндөр дэмэжээр зогтох юм бэ? Өөг нь бол гоё хүлээцтэй тоглоо Tundra Esports-д дахиад Highground-аас үдсэн байсан бол арай өөр байх байсан болоо дахин нэг Dwine Rapper-ыг босгож угаад харин тэгхийг бол хүссэнгүй. Байбек хүлээхийг ч хүссэнгүй. Төвчээргүй байлаа. Харин төвчээртэйсэн багийн өвдөх юм бол entity баг юм болоо да. За 33 нөгөө талаас яа хоёр чүн дээр Black Hole орж ирснээр гэхдээ хоёулаа бол унсангүй. Сомлогтой ярилцж байхгүй юу? Кикиг нэг ярилцсан шүү дээ, brother. Байнга л сомлогтой ярилцсан шүү дээ. Өнөөдөр бол анхных нь ингээд сомлогоо бол авсангүй. 3 юм уу 4 дараалал сум авсан шүү юу ч гэсэн оргил. Байнга л танараас асуудаг шүү дээ. Энэ ямар хон, тэр нь ямар хон, та нар юу гэж бодож чинь гээд. Ямар ч сан 4 ерөнхийдөө сомлогоо бол авсан байгаа. Эхний 2 нь бол нэг нь 5 оцтой, нөгөөт нь 2 оцтой сомлогоо байсан. За тэгээд дараагийн гейм бол ингээд баг явахаар болж байгаа юм байна да. Tundra-гийн хувьд жоохон patience буюу хүлээцтэй байсан бол за хилээ үздэй гинэ хараа. Ялчлаа да entity баг comeback хийлээ. Гайхалтай comeback. За тэгээд энэ дээр бол бас алдагдaltaй ажилласан хүмүүс бол зөндөө байгаа ах та. Өнөөдрийн бол анхны ингээд сумлгаа онсонгүй байгаа. Тэгээ үзэж байгаа бүх хүмүүст баярлалаа. Entity авлаа хахаа гинэ. Харин тэглээ brother. Юу ямар амар гейм бэ гинэ. Харин тийм байгаа зү. Лээ юу comeback эсрэг comeback түүний эсрэг comeback гэдэл явчихлаа. 6-ны 1-тэй байхад нь л тавьсан гинэ. За болж. Йоо дуус гинэ төгсөө гана ямар гонигтай юм бэ brother нэр. Хамиг юмаа тавьчихсан байсан гэсэн тэгээд. Йоо үнэхээр гонигтай байна. Үнэхээр sad for you гэж хэлээ. Өөрөө гэж хэлэхдээ. Тэгээд би бол байнга та нарт хэлдэг штэ. Мөнгө гоё тооцоолоод ороорой гэж хэлдэг. Тэрний учир нь бол ийм байдаг шүү guys. Тэрний учир нь бол ийм байдаг. Тэгээд тооцоолж ороогүй мөнгө бол айгүй хэрсэлтэй байдаг. Бро унтаач гинэ харин унтдаг юм уу? Би эсвэл дараагийн геймийг явах уугүй юу? Би өстөлж мэдэхгүй юм. Тэгээд Enigma эйгүү байсан юм аа л гэж байна. Enigma-г бол би Pangler зогсоочих واخ гэж бодсон. Гэхдээ бол Pangler өөрөө баригдаад өгчгээд байсан учраас бол тэгээд яач чадсангүй. За тэгээд guys reaction-уудаа сайхан дарцгаагаарай. За борон ч гэсэн одоо унтъя дөө. Энэ хоёр одоо дахиад явах юм уу гинэ. Бэлгүүн бродер ч гэсэн унтаж амар дөө бро. Өндөө үзлээ штэ. Одоо бол өвчий болон өвчий тэгээд entity хоёр юм. Entity бараг ялчих واخ. Одоо тэгээ гүри гинэ. Юу вэ тэгээд унтаач гэснэ одоо гүри гэж байгаа юм уу? Entity өвчий тип яваа шүү л гэж байна. Манай өргөл бол. За entity л бэлгүүдээ мэдээж. Гэхдээ өвдөж гэсэн ялж магадгүй. Draft-аас л хамаарах баг. За тэгээд reaction-уудаа сайхан дарцгаагаарай. За Castro-га дэмжиг үүсгэх юм бол дөнөөшний хонх дугааргаарай guys. За гүрэлэх гээд байгаа юм уу та нар нэрээ? Яа. Би сайсраад хийх юмгүй болчлаа гинэ. Та нар тэгвэл гоё урамшуулад намайг нэг дэмжээч guys дөнөөшний хонх дугааргаа. Тэгэх юм бол би цаашгаа өргөжлөл явъя та. Ярхаа эдэж нөх хилдөө гинэ. За. Бүр амарт би сая сэрээд хийх юмгүй болчлоо. Чи каст хийж байгаа юм шиг. За яах вэ? Явчаа тэгвэл. It's fine. It's brothers fine. За явсан ч яах вэ? Та нар тэгээд гоё ингээд бүр 4 хүртэл та нарт зөриөлөд каст хийж байгаа юм шүү дээ. Дэмжихгүй муу та нарыг хамгийн гол нь. Tundra тэгээд major-лоо орохгүй болчихж байгаа юм уу гинэ. Tundra-гийн өвдөө entity л одоо боломжтой юм шиг байна шүү дээ. Эсвэл бол өвчөө баг ялах юм бол арай өөр нөхцөл байдалд хүрч магадгүй. Тэрийг бол би мэдэхгүй байна. Одоо entity 50-я guys гэнэ цэгийг. Go. Одоо нэг master уучил гоё болно доо гинэ. Одоо ажиллаж байгаа дэлгүүр байхгүй л хата. Уг нь бол шүүж өндрөх явуулсан. Одоо nation-гийнх нь мөнгөөр за нэг master аваад тэгээд за мөнгө үлдэх юм бол
таксида тэгээд л дуусах юм байгаа. Өөр үзэгчд дөнөш нэмгээ болох юм бол маргааш ядаж хоолнд орчих гээд байгаа шүү дээ миний хувьд. Гэж хоолны мөнгө олчих гээд байна. Одоо дахиад 3 тоглох юм уу гинэ гуруула. I don't know. Наад 3 чи 2 нь явнаа л гэж байна. За тэгвэл тэгээд л ерөнхийдөө Тундра баг. Тундра юу өвчөө баг тэгээд хөөх юмтай. За мэдхгүй юм байна. Нэг нь хасагдана гээд байгаа шүү дээ манай Батулзын амиж маань. За тэгээд ерөнхийдөө нэг тиймэрхүү байна. Working out here at Sheep, but they weren't as active in that early game as you thought Entity were going to be. Yeah, he actually stayed top for pretty much the entire Ай. На шүүгэр бол тэгээд бас муухай мөнгө алдлаа да. Тундра бас барьцгүй байна тэг үндэ. Би Тундраг бол энэ драфтаар аюу хүчтэй байх гэж бодож ирсэн шүү дээ. Найны Понглер, Хеленагийн Скитер, нэмээд дээрээс нь 33-ын дүү мэдэргээд хүчтэй баатруудыг ерөөдөө авчихсан байсан гэж бодож ирсэн шүү. Тэгсэн эдэж гисэн тэгээд Марсигийн Battle Furi хэдүүлээ underestimate хийжтэй. Entity rotate өндөртэй, map control өндөртэй. Ер нь л TNS өмнөх богут ч учраа болохгүй байгаад байгаа шүү дээ. Харин тийм ээ. Араа өвчөө Entity-д болж хөтөд авах шиг санагддаг юм л гэж байна. Үгүй одоо өвчөө хожвол гурлаа нэг болсон. Тэгээд field тоолох юм уу яах юм гинэ. Тоо мэдгүй дэрэг бол. Харин тэх юм биш те ууг нь бол өвчөөж бол бүгдээр нэг болчих юм шүү дээ. Ямар бод давхарсан юм болоод байгаа юм бэ? Alright, you have your MVP sheep? I forgot which heroes were in the game. You remember to play? Just say your play name. Өвчи, let's go өвчи гэд. Өвчигийн оц бол гэхдээ нэлээд өндөр байна бах та. Хэдүүлээсгүй бол налах юм уу guys? Юу гэж бодож байна? Би маргааш өглөө эрт босч тэгээд ажилтан хүнштэй бас өөр юм хийх гээд байгаа. Profitable engagement. Энд хэлбэрлж байна. Баярлалаа гэнэ 10k-гийн donation. Thank you. Одоо Entity ялнаа л гэж байна. Entity бас үзээтэй хорж антай. За зигэд. Натаун so thank you. Profitable engagement. Why would you? Да 11k орж ирсэн. Let's go. Next game аа. Яа димлээ. Next game явах уу яах уу? Маргааш ажилтаа гээд байгаагийн учир болохоор штэ. Сургууль орноо. Сургууль орж бас хичээлийн хаймыг хөөцөлтөн нэмээд дээрээс нь. Тэгээд одоо яах юм бэ? Тэгээд ер нь л зөндөө хийх юмуд байгаа. Зааваа. Пикийг харахгүй юу дөө гинэ. Харин пикийг нь хараад драфтыг нь харж байгаа та нарт цумбалгаа өгөөд өргөчих юм уу л гэж бодож шít. Тэгж бас болно тий. Пикийг хараад та нарт ерөнхийдөө үзэл бодлоо төвд тэгээд би өөрөө за та нарт ч гэсэн налахныг нь нална зөөрстөө бас маргааш ажил төрөлтэй хүмүүс л байгаа байлгүй. Boys юу гэж бодож байна тэгээд маргааш бол тэгээд би баг бас ажилтаа болохоор каст явж чадахгүй хаа та. За тэгээ нэгэнд бол би каст явахыг бодно. Нэгэнд бол ер нь бол тэгээд хэлж байгаа гэж хэлж болно. DPC Division 2-ын тоглолтууд бол манай нөгөө нэг Meet Avenue Gaming гээд байгаа штэ. Хишкагийн баг байгаа. Нэмээд дээрээс нь манай ялхууны маань баг байгаа. Ялхуун гэж Fortune Soul-ыг хэлээд байгаа шүү. Ялхууны баг байгаа. Хишкагийн баг байгаа. Өвчөө юутай үзээд байгаа гинэ. Өвчөө Entity-тэй үзэх гэж байна. Манай дамсуран бороодраа. Дүмэн. Entity болон өвчөө. Entity болон өвчийг хоёр багийн тоглолтыг явах гэж байна да. Profitable engagement. It was a hard ledge game and I think he did very well all throughout. Yeah, I don't Багагаа хийлээ төгсөө гана гэд. He was consistently like there were a lot of fights where he's doing very high damage. Бэж та. And I think it's hard to say the same for every. Бэж та энэ яг юу болчих гүйлгэний түүхээс хашаалахгүй бол. Намын сүлд ирсэн гүйлгэ мөн үү? Энийг сонирн болоод ирсэн шүү. Энэ яг цаанаас алдаатай бол. Эсвэл төгсөө гана хийсэн юм уу? Төгсөө гана гэд үзэж чинь үзэж байгаа юм биш үү? Үзэж байгаа юм. Алдаатай болоогүй мэн. Оо дахиад хийсэн юм биш үү?
Дахиад хийсэн юм, дахиад хийсэн юм. Дахиад та нар бүгдээрээ за. Окей. За, окей. Та нар урамшуулж байгаа бол би явчихъя. Та нар чинь бүгдээрээ дэмжиж байгаа юм байна. За явчих тэгвэл. Let's go. Энд бол яг надад цаараалаад авах юм ерөөсөө ч авахгүй байна. Let's fucking go. Хэд хийсэн биш үү? Би бүр гайхаад байсан. Энэ яахлаараа хоёруудаа давтагчих уу гэд. Тэгсэн чинь алдаатай болчихлоо гэд гайхаад байсан чи та нар хийсэн байсан биш үү? Duel fucking let's go, okay? You got it guys. You got it. Good job. Намайг тэгээд стрим хийлгүүлэхээр болж байгаа юм биш үү та нар? Hey, let's fucking go guys. За өвж бол entity гэсэн хоёр багийн тоглолтыг хэдүүлээ явна да. Маргааш угаасаа би стрим хийхгүй. Let's fucking go. Nice. За тэгвэл дэлгүүр орчоод ирээ. Nice гинэ. Окей. Тэг бродер. Дэлгүүр орчоод ирэхгүй. Анаар тэгээ сумыг ч үгүй, драфтыг нь чараад хэлээд үгүй, өөрхөн бодлыг ч гэсэн хуваалцъя, тайлбарыг ч гэсэн хүргэе. Окей? Адч болно. Энэ дээр хэдүүлээ бас юу их вэ? Дүн шинжилгээ их үү? Дүн шинжилгээ. Entity болон өвчиг гэсэн хоёр багийн тоглолтын дээр. За Entity гэд багийн өвдөх юм бол сая тоглолтыг нь харсан те. Watson гэд бол айгүй үзэсгэлэнтэй бас сайн тоглогч байгаа юм байна. За тийм бол нөгөө багт бол өвчиг гэсэн хоёр багийн тоглолтууд байгаа. Тэгээд энэ хоёрын өвдөх юм бол өөр хооронд бол таарчсан. Тэгээд өмнөх түүхэндээ бол өвчиг багт ганцхан удаа бараг ялагдаж байсан юм байна. Тундраг хоцсон, Nigma Galaxy-г хоцсон, нэмээд дээрээс нь Тундраг 2-1 харьцаатаагаар хоцсон. Тэгээ Тундра яаж байгаа юм бэ? Гинэ харин тийм ээ. Тэгээ өвчөө чинь ганцхан Entity-гийн учрыг л олдго юм шүү дээ. Secret-ийн учрыг нас олж өгдөг юм. GG-гийн учрыгаас олдго юм байна. Into the Breach учрыг бол олдго юм. Харин Nigma Galaxy-гийн учрыг олж чадаагүй, Liquid-ийн учрыг олж чадаагүй, Tundra-гийн учрыг ч гэсэн нэмж олж чадаагүй. Tundra-д бол угаасаа ялагддаг. За тийм ерөнхийдөө баг юм байна өвчөөгөө. Харин Entity-гийн учрыг олдохтойг л баг юм байна шүү. Харин драфта сайхан хийчих юм бол энэ хоёр багийн тоглолт бол нэлээд үзэгтэй гоё тоглолтууд гарч ирнэ. За өмнөх тоглолтуудыг нэрлүүлээ харах юм бол өвчөгийн өвд иймэрхүү драфтуудаар ерөнхийдөө ажлыг авч ирсэн байна. Харин хоёр дахь удаа бол Entity багийн өвдөх юм бол иймэрхүү драфтуудаар ажлыг авч ирсэн бол за гурав дахь тоглолтын дээр нь бол тэгээд өвжиг баг ингэж тоглолтын дээр ялтыг байгуулжээ guys. За тэгээд тийм байна. За кастер нь ч гэсэн доошогоо бууж нэг усуучаад ирдэг юм уу гэж бодлоо. За та нар тэгээд надгүйгээр төр хэсэг хугацаанд азнаад байж байгаарай заа юу. Кастер нь эргээд ирнэ шүү. I'll be right back. Одоо өвчөө хожвол мажор явах юм уу? Сто мэдэхгүй байна бродер хотко. Тэрийг бол мэдэхгүй байна. Өвчөө хожих юм бол тэгээ бүгдээрээ 3-3 болчих штэ. 3-3 гэнэ 1-1 болчих штэ. Ер нь бол бүгдээрээ 1-1 болчих юм. Ер нь бол доошоо буугаад тэгээд 0 орчоод осуучаад ирээ. Осуучаад ч гэж тээ. Усаад үргэлж хийж юм.
Одоо өвчөө хожвол дахиад ихнээсэн гэсэн үг ээ. Тэр бүр ямар ядаргаатай наастай болчих юм шүү guys. Арай өөр багтаа тоглох юм шүү. Энтэд хожвол мажор ирэх авна окей. Бүр арай л наастай болох гээд байна уу да. Гэж би бодож байна. Энэ nice guy бүр гэхдээ намайг 2 удаа donation хийчлээ дээ. Ганцаар өдөд байвал Discord орон шүү KK гинэ. Discord хамт нэрээ тайлбарх уу? Та нар дэмжиж чинь ориглог оруулах уу? Discord би ажиллуулж байгаа яа тийм үү? Тэгж нэг үзэх үү guys? Юу гэж бодож байна? Санал бодлоо уулзаарай. Ориглог оруулаад тэгээ тайлбар хийх үү? Юу гэж бодож байна guys? Саналууд хуваалцаа. Хэм бол гоё үзүүлштэй тийм болов эсвэл. Оргил бродер чи өмнө нь каст хийжсэн юм уу ер нь? Буруу ганц дуу явуулчих юм уу да захиал. Ямар дуу явуулах юм? Ялгаг. Ямар дуу захиалах вэ? Надад гэгэрүүлэгдэх юм уу? Монк гэдэр гээд. За өө. Мөнөө. Эго. За, чил. Саний гейм энттэй авчиж байгаа юм уу? Сая сэрлэг нэ. Yes brother. Саний гейм энттэй авсан. Хамбэг хийж авсан шүү хамгийн гол нь бол. Ер нь бол Тундрагийн хувьд авангаал алдлаа бүр. Айгүй ойрхон байсан Тундрагийн хувьд авахад. Тун ойрхон байсан. Тэгээд ягд ч юм бурхан тэнгэр харж үтсэнгүү дээ. Харж үтсэн ч юм уу? I don't know. Буусан үйлдэл хийхээс өөр сонголт үгүй үлдэн дандаа. Замдаа таарсан бүхтийг хамаач хуурмар санагдах юм заримдаа. Харандаа тхаж үгүйсгэр наатан. Үгүйсгэр наатан. Үгүйсгэр наатан. Үгүйсгэр наатан. Үгүйсгэр наатан. Үгүйсгэр наатан. Nice. Good bet ороод слот нартаа гинэ. Okay. No problem guy. No problem баталцаа. Дадруулж байгаа хараа. За good bet слот тий. Эсээ тийм бистэр нэг биштэй. Тэгээ ерөнхийдөө 3 баг л явах үстэй ер нь бол би тэгж бодоод байгаа. High breaker хийж байгаа юм биш тийм ураг юм. Гурван баг уу эсвэл 2 баг уу?
Зүгээр мэдээлэл нь авчаал та. За тийм ингээд Western-ээс 1 2 3 4 баг юм биш үү? Тэ 4 баг юм байна. 4 баг юм байна. Үгүй ч юм уу? Western 1 2 3. За 4 баг Western-ээс бол 4 баг. Eastern-ээс бол 3 баг. Юу болчихв? За China-гаас ингээд 1 2 3 4. Тийм үү Southeast Asia-гаас ингээд 3 байгаа байхгүй юу? 3 юм уу 4 юм уу? Яг мэдэхгүй байна би. Western-ээс ингээд 4 баг гингүүтээ Eastern-ээс 3 баг байгаа байхгүй юу? Тэнгүүтээ Хятадаас 4 баг. Тэнгүүтээ Southeast Asia-гаас ингээд 3 баг байгаа байхгүй юу? NAS тэгээд 2 баг, South America-аас 2 баг. Энийг яаж яваад байгаа? Би ерөөсөө нэг ойлгохгүй нэрэнд бол. Тэгээд тоглолтондоо ороод дөө. 4 явна л гэдэг байгаа шүү дээ манай бүтээлцээ маань. Окей. 4 явах юм шиг. Super high. High odds. Yeah? Yeah, high. If you had to give an arbitrary number and value. Over a million. A million? That makes sense. The percentages are supposed to add up to 100. Not in Lizard Land. Crikey, that's a big number, boss. Yeah. Over a million still. Over a million still. I'm Double downing, yeah. double downing to that. Пэйж нэг юм тооцоолт. Guys. I'm 100%. I'm a million. But yeah, OG versus NT then. Lizard's clearly in favor of OG without even seeing a draft. But T, in your eyes, this OG Entity matchup, Entity have been on this amazing win streak, even coming in and forcing these tiebreakers. Yeah, you got to give Entity the momentum. Of course, winning that previous game is going to help them, straight away playing the next series. But OG, they beat Entity in the DPC when they had to play the best of 3. It was only a week ago, so you can't really argue there's been that much development in that. Yeah, we're going to see some highlights of that now, but yeah, I'd honestly say that this game, it's probably the most even of all the tiebreaker games that we have here, because again, both teams have made progression. I don't think OG are going to make the same drafting blunders that they did earlier today against Tundra. This morning? Yeah, man, it feels like this morning. The previous game just lasted. The previous game was really long, yeah. In this previous series, though, this OG NC one that played out in the regular season of this winter tour, it went all 3 games, right? So again, instilling that this matchup is very even, Kazu. За тэгээд өвчөө баг бол уучраг нь олцоход байгаа шүү дээ. Энэ багийн бол Entity гээд харин энэ тоглолтын дээр яаж чуухан тоглох юм бол доо. Entity нэг өмнөгчгээ тоглох юм бол мэдээж ялтыг бол өөрсдөө хатханд оруулаад авна да. Өвчөлэг Entity-г уучраг нь олоод байгаа юм шиг харагдаж байна. Яг миний харж байгаагаар бол. I don't want to see that again. And I feel like in the series that they played versus Entity, yeah, they had good drafts, but Entity's drafts were garbage. They were really bad. Oh, okay. I will say for this series, it was all down to last pick, right? Entity lost the game where they last picked a Razor. Yeah. OG lost the game where they last picked an Oracle. Entity ended up losing the game where they last picked a Legion Commander. So it feels that it is really reliant on draft when it comes to these two teams matching up. 100%, yeah. Like I say garbage. That's what they told me. Yeah, Storm said the same thing yesterday. Just trying to hype up, We're quoting the players. Yeah, exactly. That's all. But no, they last pick a Razor, they tunnel vision, they got hit by a sniper last pick by OG. Yeah. But OG at the same time had a really nice draft, which I thought they would be able to recreate today in the game 1. Like the same style of playing versus Alina. Энэ хоёрын ерөнхийдөө таамаг нэвдэх юм бол Entity дээр хамаагүй баг ерөнхийдөө хамаагүй их юутай байгаа юм байна. Оцтойгоо юм байна. But it didn't work today, so it might hit them when it comes to their confidence. It felt like a change in OG's drafting today from what we've seen in the past, but not in a good direction. За, оргилоо бродер. Discord-оор ярих уу? Юу гэж бодож байна? Хантай явах уу? Хантай байх хүмүүс ээ нөө? Тэг байж байгаараа би Discord оруулаад тий заяа. Discord-оор орж ирэх хүмүүс байвал орж ирээрээ. Би нэрээ миний Discord ч бас асуудалтай байгаа юм байна. My bad. Миний Discord-аас асуудалтай байгаа. Миний Discord асуудалтай байгаа шүү. Би яг та нарын яриаг чинь сонсч чадахгүй байгаа гэх юм уу? Discord-н дээр. Тэг учраас Discord-ыг бол би ашиглаж чадахгүй юм байна. Юу хэмтэй
Миний яриа та нарт сонсогдно. Гэхдээ би бол та нарын яриаг сонсч чадахгүй гэсэн. Тэгээ тэрийг бол засч чадахгүй. Mute төртөө ерөөсөө ямар ч холбоотой биш зүгээр ер нь бол цаанаасаа settings-ийн алдаа байгаа. Гэхдээ тэрийг бол засч чадахгүй байгаа гэж ойлгож байна. За guys тэгээд хэдүүлээ явна да. Тайлбарыг. What are you hoping OG take away from it? What's something that we can break down from Entity? And it's like Entity явнаа л гэж манай цэг маань. And really pinpoint maybe a weakness that you guys observed. Entity-г оц бол нэлийн juicy байсан да. Entity. The go Entity гэлөө орчихгүй юу guys. Go Entity. Go fucking Entity. Шууд драфтыг нь харахгүйгээр болоо та. Өөртөө мэдцгээ. Би бол драфтыг нь харж байгаа хэлж өгмөр. Гэхдээ бол Entity-г авчих байх гэсэн таамаг бол дотор эргэлдээд байгаа учраас тэгээд maybe Entity, could be Entity, I don't know. Та нараас юу гэж бодож байна? Санал болоо хуваалцаарай. Тэг бол Entity гэж юм ба штэ. За манай оргил бродер байна. Оргил. Facebook оргил байна. Facebook оргил. Could be Entity or what? I don't know. За одоо өвч авнаа л гэж байна. Өвч or Entity. If these aren't bans, I could easily see Entity get their Lina, OG get their Tiny and Enigma, and then we probably get to see Pangolier again from Stormer. I wouldn't be surprised if that was the draft opening, if the bans allowed it. I do think that in this series, they need to start respecting the Fishman Zombie Man. Yeah, their hero is scary. Yeah, I think it hurts a lot. Тэгнэ тэгээд Tundra versus өвчи гэртээ харих юм байна даа л гэж байна. Яа. За YOLO гинэ эцэгийн өвд. Өвчи юу эсвэл бол Entity юу? Өвчи юу Entity юу гэдэг ба штэ. Do you try and push priority for this Undying, or are you like it's just not impactful if you pick it up first phase? Like there's other things that you can consider. I think for Entity it will come down a bit to their prep. I think they would only first pick Undying if they know that it's gonna. За тэгээд хэдүүлээ драфтыг нь харж байгаа дүн шинжилгээгээд үзэндээ. If it does get banned in the second phase if they're not picking it. Also depends if Tree Rubik are banned out. If they're banned out, then that's the last two games. Rubik was let through. He wasn't banned in that first phase, but they also didn't pick him up in the first phase out of all the teams. Yeah, I think at least Entity's response to Lina was quite nice with the Tiny Enigma. Jumping heroes, you also have BKB against Lina. You don't have to always go Rubik. I like the fact that teams are not finding really Entity multiple ways to play against her. versus OG. Do the same thing. Like it's just nice. Sure, exactly. Tiny definitely, it feels like it's the best flex option for any team versus Lina. Tiny, yeah, because early on in the game, if you're a 4 and you get that Blink Dagger, you're a danger to her. Later on, we've seen what happens with Diagonums as well, 3-walling, like she can just disappear from the face of the map. If he gets that Rapier, then it's even better. But yeah, Энэ хүүхнийг харсаар байгаад барыг дасаж байдаг шүү. Нэг л нүдэнд бол ах харагдаад байх юм байна гэнэ. Энийг та нар би ажиг нь авчгүй үсттэй та нарт. Ажиг нь бүр та нар donation алерт урган байж авсан шүү дээ. Амар сонд. Ажиг нь та нар donation явахд урган байж байгаа үсттэй. Хонко явуулснаа. Ажиг нь өччих гээд. Натти гэдэг шүү дээ ний чинь. Би та нарт бичиж үзүүлэх үү? Ийм баггүй. Ажиг нь өгөө зөө та нарт. За энэ чинь миний ажиг бол ороогүй юм. Хамаг байхгүй гэдгсэн болов? Энэ шүү дээ. Энэ ажиг. Ажиг нь шүү зөө. Наа түүхний цаа. Тэгээд ажиг. Тэгээд you are welcome. Аваагүй хүмүүс нөхчээ. Ажиг нөхчээ. Respect. Алтын байна гинэ. Харин тийм бүр ажиг нь тэгж авсан ш 5k явуулангуудаа на түүхнийхээ ажиг нь олоод өгчих гээд. Тэгээд би олж өгсөн ш. Надад л өсөчтэй байгаа юм байна да л гэж байна. Харин тийм ээ bro. Чи чамайг байхгүй гэдгсэн баха бараг. YouTube-ээр л нэг үзэгчтэй гэж хэлсэн.
Надад ч нэг яачих юм сан гэлдэг л хэлж мэлэл. Хэлж ярьж байгааг нь сонсоход бол тэгээд тиймэрхүү юм хэлээд байсан шүү дээ. Сайхан амтан байна да эдрэгэл. За энтэйгээ хоёр дахь драфтаар ямар баатар орж ирэхийг хэдүүлээ харах уу? За тийм бол өвчгийн хувьд гэх юм бол Telekinesis хийж болохоор Rubik ороод ирчихсэн. Нэмээ дээрээс нь андаа ингэсэн драфт ороод ирчихсэн юм. Entity гэсэн багийн хувьд харин Trend Protector-ыг оруулаад ирчихсэн бол одоо бараг Lina бандчихсан юм байна. Naturals Profit үгүй юу? Үгүй Bangalore орж ирсэн. Entity-гийн харин багийнхан сонголтны хувьд харин тийм отко хэлээ юугүй. Нэг яачаа гэлтэгэл. Зөндөө л үзэгчд байсан да. Зөндөө олон ч гэж 2 3 хийсэн л та юм энэ. I feel like it's undying pick for OG. It's the same draft concept that they did against Tundra earlier, right? It's let's pick Notco гэдэг бас намайг байн үздэг шүү дээ. За respect ч бро. Нэг YouTube-ийн үзэгчтэй ижилхэн. Respect ч юм бол respect ч гэд. Тэр нэгтэй айгуу гоё. Амар гоё шүү дээ ер нь. YouTube-ийн үзэгчд бол айгуу гоё. Эрэг. Ер нь манайханд бол toxic үзэгчд байхаа болцсон шүү дээ. Тэрийг анзаарч байна уу? Анх D-gamers дээ шүү дээ. Тэгэхэд намайг каст хийж эхэлж байхад бол нэлээд олон toxic үзэгчд бол харагддаг байсан. Тэгээд хэдүүл бол явн чангарсан да. Тэгээд одоо бол баг ямар ч toxic үзэгч байхгүй болцсон байгаа. Өмнө нь гэхдээ ямар байсан юм бол knife feeder-ыг үздэг байхад бол knife feeder каст хийдэг байхад бол toxic үзэгчд байдаг л байсан сурагтайсан. Одоо бол тэгээд баг нэг ч харагдахаа болчихсон байгаа шүү дээ. Ховрын бараа болчихсон байгаа toxic үзэгчд бол за өвчгийн яран багийнхан сонголтуудын хувьд за Shrek болон Monkey King-ийг бол нэмээд оруулаад өгж байгаа юм байна. За Brood Mama болон Lina-гийн хойноос. Анаар тэгэл айгүй хөөрхөн toxic гэхээс илүүтэйгээр за respect ч өдрөг гэл айгүй хөөрхөн орж ирээд бүр айгүй хайр үргээд аа. За бүгднгийн ч нэрээр respect ч guys. Respect for my homies. За Entity-гийн яран багийнхан сонголтуудын хувьд за Death Prophet нэмээд дээрээс нь Enigma, Beast Master, Batrider болон Slar гэсэн баатаруудыг оруулж өгч байгаа юм байна Entity-гийн зүгээс. Respect for all my homies. Яванд гэхдээ бас надаас өөр кастер энэ пэйж хуудсан дээр кастын шүү guys. Тэр хүнд бас айтгаа андараа гэж та бүгдээсээ хүсэж байна. Юм болгоо ерөнхийдөө эхлэл болгон амархан байдаг болохоор тэр хүнд бас урам зориг хайрлаж байгаарай. Яванд бол их бах. За өвжи багийн 3 дахь драфтаар бол Ember Spirit орж ирж байгаа юм байна. За Entity-гийн ярин 3 дахь драфтаар ямар hero орж ирэхийг хэдүүл харъя. За Disruptor ороод ирсэн. За Tundra versus Entity тоглолт таарддаг юм байна даа л гэж байна. Харин тийм ээ Tundra Entity хоёрт бол тэгээд Entity илүү харагдсан да. За баг Entity-гийн драфт надад зохиод байна. Гоё харагдчихна Entity-гийн драфтны хувьд. Харин өвжигийн драфтны хувьд бол ямар их ногоон hero авдаг юм бэ те. Одоо магадгүй Viper орж ирэх нь халгүй байх шиг байна да. Undying even in that lane might not be that great of a hero. Like you are strong, you are versus these two melees. You can, if you're good, if you play it right. If you're good, you're good. If you bad, if you're bad. Man, if you're good, you're good. I don't know what kind of a position one you can get here to alleviate the pain. There's. You're good, you're good. You're bad, you're bad. Anti-mage still left in the pool. They go with the Bloodseeker. Go for Bloodseeker. Okay. I mean, I feel like OG going for the Bloodseeker now. Their draft is mirroring entities in regards to just go for the mid-game fight, go for the brawl. This is going to be an equally scrappy game the entire time. I think OG actually have now, with their next 2 picks, have leaned more towards being the aggressors now. I was a bit worried that they wouldn't be able to get to that position, but because Entity picked up more kind of defensive heroes in regards to they kind of... Найд хүн байхгүй мó? Яасан байгаа юм шиг харагдчихна уу? Надаа. Байгаа юм шиг санагдчихна. Тэр ногоон 2 юуртэй хероыг яад юм болоо брогны. Энэ аль ногоон? Айнуу? Энэ Undying brother. Ер нь бол энэ спорт төрлийн херо бро.
even against Undying because he was Тэгээд DK гэдэг нэгдүгээр скилийнхаа тусламжтайгаар бол яадаг заяа. Strength-ийг нь стил хийдэг заяа. Эхнийх нь base damage бол байдаггүй. Тэгээд Yond бол 190 damage-ийг очруулдгаас гадна. Тэгээд lane дээр бол advantage-ийг авчирч өгдөг. За team ерөнхийдөө skill байгаа. Тэгээд ultimate skill-ийн тусламжтайгаар бол strength-тэй бүр хэд нугалчих та. Early game дээр хүчтэй ч гэсэн mid болон late game дээр бараг юм хийж чаддгүй яроо гэдээ ойлгочиход болно. Undying-ийг. Тэгээд Tom Zone тэгээд өөр ажил байхгүй. Tom гэдэг энэ skill бол аюу хүчтэй шүү дээ Undying-ийн. Very strong skill. Тэгээд энийг бол тэгээд late дээр, early дээр, mid дээр чирлэх боломжтой. Энэ skill-ийг ерөнхийдөө зоохон түүний өөрөө болоод хувирчихдаг. Mid болон late game дээр бол I mumble a lot. I think a potential pick for entity out of phase could be the classic Watson Pudge. It's not banned. I think it's good with Darks here. It does pretty well in this game, I think, at least for now. Bloodseeker with the shard. How would that work into the Pudge? Maybe you get some hits in later on. I was worried about say Ags for a second. Like, please don't even entertain this. Of course, not Ags. Just the shard. Yeah, it helps. It would be good. Anything percentage based against the tanky heroes feels good. I think for entity, they're in a position with their carry that they need to go for a more active carry where you can't lean on some like what's. юу ч мэдгүй үзчихэд ингэ яах вэ бродер. Отко хоёр хоёлаа миний үзэгч тэгээд юм тэгэл суралцсан шүү дээ хүн чинь тэгээд ингээд гоё мэдгүй нэгэндээ тайлбарлаад өгөх юм бол хөдөлөө бүр гоё болж байгаа байхгүй юу бро. Отко. Эл чамаагч гэсэн ахттай хоёр ингэж сурах гэж байхад бол ах нар чинь тэгэл юу ч мэдэхгүй ч тоглож яадын гэдэг л муухай үсттэй. Мэдээж тэгээд бас суралцахын тулд цаг хугацаа хэрэгтэй. Одоо ч өөрөө тэгж байгаа бас амархан тоглоом биш шүү дээ. Unless they really have a hero in mind that they want against Pudge. What else is there? Like, there's Pudge Watson, there's Watson TB, and that's kind of popular at the moment for him. But it's a completely different playstyle. And for me, Entity is the best when they have this tri-core that's just very aggressive early on. Хэдүүлээ гоё тэгэл гаргалгааг нь гараад өгцөн бахад бол манай төвшөөж өнөр бол тэгэл гараал өгнө штэ. Ирээдүйн immortal хүүхэд сууж байгаа гэдгийг бол хэд ч мэдэхгүй штэ. Төвшөөж өнөр бол тэгээд бас immortal хүрч болно л доо. Тэгээд солонгост байгаа болохоор тасралтгүй тэгж тоглох нь бол угаасаа бүтгүү зүйл ах дөө. Тэгээд төвшөөж өнөр бол ажил тэгэл гэр гэл хэцүүлээд байх та. Яг гадаадд байгаа хүмүүсийг бол монголчууд амар юу гэж боддог штэ. Амар одоо юу гэмтэй амар баян тансаг амьдэрч яа нисгүй бол арай дээр үн ч юм уу. Яг үндэ бол тэд нар ч айгүй хэцүү байдаг шүү дээ хөргий. Ажил гэргээл тэгэл олдож байгаа нэг ганц 2 хоногийн амрал тэгэл тэр өдрөөрөө нэг стресстэй тайлхал үзээд байж гот нэг хүн мэдхгүй үзэж яах юм гэхэр чи бас муухай шүү дээ броо. Окей, тэгвэл бол тийм юм биш үү. За өвчи ер нь дийлч тийм өө. Дарсан Seeker гоё пик ороод ирлээ Пангогийн өдөөс гинэ. Пангогийн өдөөс бол гоё пик байна. Гэтэ бол би Entity тэтгэж байна. Яг тэгвэл Trend Protector болон Nature's Prophet хоёр баатрыг бол ороод ирсэн юм байна. За тийм учраас сумалгааг бол би Entity багийн талд олгомоор нь тэгээд өөрөөсөө мэдээд орцгоогоор хамгийн гол нь би бас сумалгааг бол Entity багийн талд олгомоор нь. За хоёрхан ерөнхийдөө драфт намааг бол сумалгааг өгөхөд бол хүргэлээ. Тэр нь бол Nature's Prophet болон Trend Protector гэсэн хоёр баатар бол энэ бачны алдаадаг юмэр хоёр баатар байгаа. Тийм учраас бол би сумалгааг Entity баг дээр олголоо. I think the hero is amazing. He's really cool. The M is very good on it. If Entity want to win, they need to really step up the tempo early game. Okay, so more aggressive than what they had in the previous game against Tundra. Yeah, I think OG will take this one. Oh, okay, alrighty. Well, we got a little. Кастрын өвдөх юм бол өвчийг ялнаа л гэж байна. За тэгээд өөрөөсөө бас бодолтой ороорой л гэж хэлээ та. Би бол Entity гэж байгаа. Энэ кастрын өвдөх юм бол өвчийг гэж байгаа. За тэгээ манай нэг үзэгч болон оргилын өвдөх юм бол бас өвчийг гэж байгаа. Тэгээд хэдүүлээ үзээ. Yeah, I mean it gives you late game insurance constantly. Looks pretty good, but I think Entity they do have a really fast-paced draft and
you know, if there's anybody to rely on in an early game kind of thing, it's Katomi when he's playing his Treant Protector. Oh, yeah. He has, I think, like a 70-something% win rate on the hero so far for this team. So I'm looking at that to be the key. And I think for OG, if they can keep the games a little slowed down, they should be able to take it. So speed versus greed a little bit. Тийм Магнус бас л өвгөө штэ. Тэр патч матч амархгүй хаа миний сумлгаа өвж шүү. Жаахан ч гэсэн кэш хийж авдаа л гэж байна манай оргил. Тэгээ YouTube-ийн үзэгчид бол миний хэлж байгааг ойлгосон бах. Оргилийн сумлгааг даах гэж бас болно. Тэгээ та нарын сонголт. Entity сая Tundraг хоцсон сэтгэл санаа амар гүйл байгаа штэ гэж байна. Ер нь бол тийм менталити бол айгүй сайн байгаа. Өвжигийн өв тарин яллагч тийм биш. Ялагдагч тийм менталити байгаа гэх юм уу? Дэвкэндээ ажигдсан тэгэл болоо. It's going to be crazy. And I think that like in particular to me, I think that Nature's Prophet pick is like let's push up that tempo like crazy. Yeah. And then the question is like where's that team fight going to be coming from later? Because it feels like right now, particularly in the early game, it's a lot on Pango. Yeah, I think all of it pretty much has to be Stormstormer and Fishman, at least in the early game. Yeah, and this one could get a little weird too, because they are really lackluster on stuns. Their control of the Ember Spirit and the Bloodseeker in some points of this game could just, you know, these guys could just run rampant if they don't catch them inside the Kinetic and Static Storm and stuff like that. If there's a tree to follow up, yeah, we could just see the Ember and Bloodseeker just run circles around everybody. But then we get to level 20, NP gets Sprout Leash, maybe we'll see some type of switch up. Yeah, it's going to be an intriguing one. They do have saves, of course, on OG, a lot of them. They have good laning. Yeah, I think I favor OGs a little bit here. All right, we'll see. I think that there's maybe a pause or something else going on at the start of this game as we're waiting for some reconnect. Тундра гэхдээ өвжиг юу ч биш харагдвал чадсандаа л гэж байна. Харин тийм ээ. Тэгсэн. They both just reconnected. So yeah, a lot of early game threat. Darkseer, you know, they went for this you know, they picked the Bloodseeker to counteract both the Pango and to kind of counteract the Darkseer, which we saw Nigma try the other day. That didn't end up working for them at all. True. Actually, they got kind of run over from this Darkseer. But I believe he had a bunch more. He had a bit more to play around with, at least in the terms of like early aggression and stuff like that. But yeah, I mean, this is going to be a fun one. Like I said, a lot more fighting, which is what I'm hoping for. We have this constant battling to keep Bloodseeker super fast. So yeah, eyes on. За хэдүүлээ өмнөх тоглолтын шархыг нөхөн шүү guys. They're fixing a couple other things. So they a little bit. Get it together. I imagine that like after that last game, they're just like banging on the table or something. We saw the words that we won't be repeating here that 33 let out into the camera. I think everybody was just feeling it a little bit in that last game. You know, got a little bit too strong. It was such a one of those type of games. Тэгээл гэж байна. Одоо төгсөө гонаа маань бодолтой ороорой. Би бол сумаа entity-гийн талд олгочихсан байгаа. Тэгээд Ротсон ч гэсэн дажгүй байгаа маань. Тэгээд манай оргилын өвдөх юм бол өвжигийн талд гээд хэлчихсэн байгаа. Тэгээд өөрөө л дүгнэлтээ гээд орхон дэвштэй төгсөө гонаа. Би бол тэгээд entity гэсэн. Тэгээд өөрөө мэдэрэй guys. C-ийн division 2 каст их үү гэж байна. Каст гинэ. Гэтэ маргааш бол би каст хийж амжихгүй бах. Маргаашнаас эхэлж байгаа үстэй тий. So normal compared to other drafts where I think most times you'd see like this Darkseer and you'd be like, okay, they're going to pick like a melee carry, someone to be able to run around with this Ion Shell and stuff like that. But this time, no, they just go for NP to kick up pace. So a little differing style, but yeah, still looks exciting. And then you look on the other side, and they do go for that normal type of build, which is the mag with the Empower heroes, both the Ember and the Bloodseeker. Дөрөвшний сум гинэ. Дөрөвшний сумыг би 36.5-аас дээшээгээд хэлчихвэл буруудах юм болов. Ямар ч хэлсэн би матч winner-ийн сумлгааг бол би entity гээд хэлчихмээр байна. Grand Protector болон Nature's Prophet 2 гээд бодрыг бол авчихсан байгаа. 3-1-ээр ороорой л гэж байна манай оргил. Окей. Тэгэн зөв шүү, guys. Оргилын зөв. За энэ ч 5 хүн дээр smoke тарж байгаа юм байна. There's crazy amounts for outplays and stuff like that. I mean, I always have to look at Katomi. He's one of my favorite players in the last year and a half or so. He's been spectacular. His tree, as we said, prefaced it already, saying how good he's been on it. So, yeah, let's see what he's going to be able to get done on it to apply that pressure and slow down OG's draft. If he can get on in there, make some action happen with that Darkseer. Because the other thing, if you look at, right, look at OG's tower push. It's pretty lackluster. They have 3 melee cores that don't really like to stand and hit towers, so that's where Katomi can just kind of thrive. And there's a Pango too, so you know there's a lot of threat there that comes in from Entity to be able to. Dude,
constantly look for all these fights. Down bottom, OG sent all of their heroes and was triple quelling blading down the forest. We've seen this so much now from when they see 4 tree or when they see 5 tree. Yeah. You see both teams that contest whatever lane where the tree is going to be, and we usually see those weird 5v5 kind of battles coming out. So let's see how it goes. Wards down. It's gonna be fine. And already, does look like Katomi taking the boots first. Throws out that leech seed up against Yuragi and forces him back. So anticipating pulling waves. Yeah. Is the thought here, it looks like. Playing versus Undying and Bloodseeker, it is double melee, but the Undying's there to always make everything scary. As Kazu said though, your heal does of course become more effective because you're lower HP when you get decayed up, so see how much they look to actually fight the lane. Of course with Darkseer, you want to wait till you have like level 3 usually. Нөөдрөөс эхэлж байгаа юм шүү гэж үү? Түлхэл нөөдрөөс л явчихтай бродер. Норсон Division 2-ын тоглолтыг ямар ч явна. Өвн шүү. Брода. Don't worry. Засаа энэ ч бол ямар нэгэн зүйл хийж байлаа. Тэгээд одоо тоглолт руугаа эргээд орцгоё. Унтчихсан байх гэж бодож иж магадгүй. Би унтаагүй байна. Би тоглолтоо бол мэдээж нэмсэглэл тодруулаад өргөжлөж тайлбарыг гэдэг дуусгаж ижил унтанда. За мэдэн зам дээр Stormer болон BZM гэд хоёр баатрын хувьд явж байгаа бол доотлын зам дээр бас хараахан гайгүй. Гэхдээ K-Tommy-гийн хувьд гэх юм бол за Trend Protector гэд баатрыг бол пик хэлж гисэн байгаа. Misha энэ ч зунгарлаж байгаа юм байна. K-Tommy гэхдээ амжилттай Creep-ийг cut хийгээд за Creep-үүдээ Nashrar гэд өөр дөрөө дуудаад за Tower Heart last-д хийх гэж байгаа юм болоо энэ ч Taiga. За гэлэмстэй буцаасан бол Taiga унсан да. За Watson гэлэг нь хийж байгаа юм байна. Маш гоё ихлийг хийж байна да. K-Tommy гэд хэлээд байгаа штэ миний хувьд гэх юм бол бас нэжгүй Yuragi-гийн хувьд гэх юм бол хоббигийн учрыг бол хараахан олохгүй ямар амар давруу тоглолт юм бэ те. Those are like the two things I like most in Dota right now. It's like I don't have to lane. That's great. Because you're an off laner. Exactly. За Entity ерөнхийдөө Entity-гийн драфтны хувьд гэх юм бол хоёр мили херог бол офлайны зам дээр явуулж өгсөн байна. Тэрүүгээрээ жоохон сул талтай байна. Энэ Watson дийлдэхгүй carry байна л шүү гинэ. Харин тийм ээ Watson бол айгүй хүчтэй байсан те. Өмнөх тоглолтын дээр бол харсан хэдүүлээ. За дээдлийн зам дээр Watson за энэ ч K-Tommy Toby за одоогийн байдлаар бас дайжгүй зүгээр Taiga за тийм Yeah, they were the ones doing more offlane though, but they flexed it a decent amount. But yeah, I mean this year has clearly shown insane power, scaling, early game, etc. Shockwave Kinetic Field зоож өгсөн Fishman ай Fishman-ий гоё тоглолт байлаа да. Glimpse back. Down bottom just gets clipped by the blood right. It just hits him right on the edge of it. Oh, and he had everything. He had salve. Үнчээ за өвжи багийнхан нэрэл учрыг нь олж байна да. Entity-гийн. Хэрвээ энэ Entity биш Tundra-гийн тоглолт байсан бол яаж чуухан тоглох байсан бол доо. Юу учрыг нь олох мантал байсан баг. We didn't anticipate a kill there. No way. At least he comes back full HP and all the good stuff there. He's got lane in a good spot. Yeah. Stormer made the move on down, picks up the bottle, and well, we're gonna see. Of course, the lane's already looking pretty good. At least. Мэдэн зам дээр зүрлээд Stormer-ын нэгдүгээр скил. Which is expected. You know, that's why the Bloodseeker pick is there. Not only just to counter Pango in the game, but to counter that Darkseer in the laning phase, of course. But either way, yeah, Entity 1k gold lead off of the start. За Stormer. За Emberтэй. Дэжгүй яваад байгаа тоглолтын 4 минут. K-Tommy. За Mishag. За гэрэг пүүлдэж байгаа юм шиг хойноос гүйлгэж байна. За BZM мэдээж тоглолтын 4 минутын поворыг буюу өсрүүнийг авах гээд явж байгаа бололтой налангуй ихтэй. За доотлын зам дээр Yuragi nice K-Tommy-гийн хувьд Nature's Grasp-ыг бол аваад байгаа юм байна. Тэнд бол хэрэггүй бах.
За Fishman за баг унж байгаа юм байна да. Гэхдээ зүгээр Watson киллийг авсан. It's fine. It's alright. За доотлын зам дээр. Ай. За мэдийн зам дээр. Slide of Fist гэхдээ зөрүүлээд Swashbuckle Shield Crash зөрүүлээд Searing Chain-ыг хийлээ. Энд Delignation дээрээс Bizemi 2 дугаар skill ингэснээр за kill бол дуурсан. 3-3 боллоо kill ярьцаа. За дээдлийн зам дээр DM-ийг буцаасан. За тэгсэн идэж гисэн DM-ийн хувьд бас гарахтайгаал байгаа юм байна. За Red Band гэдэг ерөнхийдөө айтмыг за Strength-ийн херонууд дээр оруулж ирээд байгаа сүүлийн үед. Хайга Telekinesis Glimpse-д буцаасан. Watson right click damage хийгээд байгаа бол Хайга баг унжтэй. Quelling Blade байхгүй шүү дээ түнд. Watson-гийн Killing Spirit уурж байгаа. Тийм бол энэ ч мэдийн зам дээр BZM 6 дугаар минутын бөөрөнийг гүрлэж авч чадсангүй. Slide of Fist-ийн тусламжтайгаар авахыг оролцсон идэж гисэн чадсангүй. Зоотлын зам дээр дайчгүй. Яа Тоби-гийн нэгдүгээр скиллэн дээрээс Hitomi сар чигээд явах гэж байсан орлогон дээрээс килийг юрагээд өгж байгаа юм байна. За мэдэн зам дээрээс Swashbuckle Shield Crash зөрүүлээс зөрсөн база. Ultimate skill байна уу? Rolling Thunder дарах уу? Stormer дарч чадсангүй. За DD рүүнтэйг хамт ухаж байгаа юм байна. Fishman дээр дахин нэг Remnant-ийн байсан Fishman баг унж байгаа юм байна да. Килийг нь за Тайга авсан. Тайга Tag гэдэг байгаа шүү дээ. Tag. The Bizem дэчгүй. The body block хийгээд байгаа Bizem-ийн хувьд дэчгүй явсаар л байгаа. State of Fist-ийг араас нь залгуулж хийсээр л. Nice little play there. He knows that Taiga is helping out mid so much that he's just trying to avoid playing that lane matchup. So a cool little play from DM. It does also mean that this Nature's Prophet is completely free to do whatever he wants. And Watson opting to queue up as we're keeping that eyes on that rotation from the Pango. Not going to go for anything there. But opting for the Midas. Storm чи ягаад DD рүүнийг activate хийв? Ууг нь бол тэгээд шаардлага байхгүй байсан баг. Watson л багийн тоглолтыг ганцаараа гаридах нь дээ. Энэ зараа бол Юраги ихтэй сайн мэд юм уу? Юрагиг нэ Bizem сайн мэд юм уу? Bizem-ийн хувьд гэх юм бол сая мэдэн зам дээр ялцглаа шүү дээ Stormer-ыг. DM маш гоё skewer TP авт хийх гэсэн орлогон дээрээс нь килийг хийх үү чадахгүй юм байна. DM тооцоолсон байж. 6-5 гэсэн килээр цаа тоглолтын 8 дахь минут. Stormer 8 дахь минутын бөөрүүн гарах уу? Дээдлийн зам дээр гарснаар рүүнийг бол Stormer гүрлэхэд хүрсэн байсан идэж гисэн чи бараг denial бол charge байна уу да. Deny сэн Fishman-ы deny байла. 5-6 гэсэн гэлээр цаа тоглолтын 8 дахь минут нэмээд дээрээс нь State of Fist-ийн чань гэхдээ зүгээр TP авт байсан уу байсан. BZM having this type of a game is really important, as we've mentioned before. Pretty limited stuns to lock this Ember down. They're gonna have the disruptor at some point with level 6, but За Юраги дээр одоо Maelstrom босгоод байгаа юм биш үү? За бүх юм ерөнхийдөө тэгээд Nature's Prophet буюу Watson-гийн нуруунд дээр ирж байгаа гэж хэлж болно. BZM could explode this game open in the early game here. Vacuum's kind of like an old. Yeah, it's a mini kind of stun that can double trip people up. And pulling the Ember around out of the remnants too, super annoying. But 6-5, and Stormer comes on over, refills the bottle. Watson still just wanting to farm up, not going for the Agnum's build. За Watson-гийн хувьд гэх юм бол Maelstrom оруулж ирэх гээд байгаа. And of Midas. Dance of Pursuit болон Arcane Ring-ийг оруулж өглөө өөртөө. За Misha-гийн хувьд бол DK-ийг 2 авчихсан учраас за damage-тэгээс гадна бол
За damage-тэйгээс гадна cooldown багтай болж ирдэг. Going into the enemy triangle, taking notes of these stacks for the Ember, for the Bloodseeker, because there's a Magnus, so always going to be some stacks for the Empower. And he's actually going to block. It looks like he's going to block camps even with this Treant. Yeah, there is a ward on it, so OG aware that this is happening. Yeah. As Toby farms up that hard camp too, Fishman trying Ай Миша нэгдүгээр скил тим бол нөгөө талаас зөрсөн бацаа Кейтомиг нэгдүгээр скил Fishman ямар аимшигтэй комбо Stormer энэ ч Rolling Thunder хийгээд ч гарч авч чадахгүй дэ Slide of Fist байгаа. 8 тогсон хил ярьцаа. За Ватсонгийн хувьд бол network-ийн чартыг тэргүүлж байгаа гэдэг утгаар бол түүнийг хамгаалах шаардлагатай байх та. Бараг Nature's Prophet гэдэг баатар дээр тулгуурлаа тоглож магадгүй байна. And in spite of all those deaths earlier, Taiga's been able to do a ton across the map as the highest net worth of the supports has Shield Crash level 3 stolen. Yeah, even though he did get caught up top, 2 or 3 times he's able to. За Юраги дээр Kinetic Field Юраги гарч явах нэгдүгээр скиллийг авсан. Юраги өөрийгөө дэнэ их гэж уралдсан боловч түүний санснаар бүх зүйл болсонгүй. За Bloodseeker-ыг алах нь бол мэдээж хамаагүй ашигтай байлаа. Таврыг ч гэсэн авч байгаа юм байна энэ зараа. Таврыг ч гэсэн авч байгаа. За тавр авах нь бол мэдээж хамаагүй ашигтай. Bloodseeker playing versus the chains, of course. So we probably will see that eventually, but so far pretty even. OG coming slightly out ahead of the lanes. Smoke up now coming through bottom side, and Taiga is going to run right into Toby here with BZM near. Taiga Хоббиг барьж авч байгаа юм байна. Тоби гарч явах гэсэн орлогон дээрээс нь за бараг алж байгаа юм байна. BZM-ийн нэг хил. За kill ярьцаа ингэснээр 9-6 болсон тоглолтын 11 дахь минутанд. Дандаа ингэ бол тэгээд угаасаа нэгдүгээр скил аваад ирлиг авч байгаа юм ба штэ. Тэгээд Yoнд бол Thompson-аас өөр скилгүй болчихно. За энэ ч Fishman Slide of Fist байгаа. Гэхдээ Kinetic Field болон Static Storm дээрээс Fishman Anderson нэмэдэрс Ember Spirit BZM what a play dude, what a play. Эхэлтэй тоглолтыг үзүүллээ шүү дээ. Bismute. Бүх скиллүүдийг нь commit хийлгүүлээд тэгээд өөрөө гараад авчихсан. Одоо ч ингээ хулгай гэдэг нь л энэ байна да. Ember-ийн set бас айгүй гоё шүү дээ үндэ. Надад бол байсан set. Collector catch-с ундаг сеттэй Ember-ийн set бол гоё set байгаа. Тоглоход бас урамтай идэм аа гоё гоё сетээр тоглоход бол яагаад ч юм. 16 гэсэн kill ярьцаа. За Stormer. Мөрөх зөөрл өхрөш зөөрл. Taiga Shield Crash-ыг нь хулгайлж авч байгаа юм байна. Гэхдээ it's alright. Гэхдээ Taiga унсан. Нөөдөлд Misha унахад хөөрхөн байна. Misha унах унсан да. Ватсонгийн Dominating Streak дугаарч байгаад. За 12-8 гэсэн kill ярьцаатай болсон. Тоглолтын 13 дугаар минут. Никканы туртай дүнтэйч өвчбөгийн талд байгаа бол Дайныг өвчи багийнхан төвгүүгээр амархан гихч навснаар тоглолтыг эрүүлээ түн ойртоод ирлээ. Тэгээ тоглолт дуусчихаагүй байгаа. Өвчиг юут маш гоё трейдүүдийг араараас нь хийсэн. Ийм л байна. Дахиад BZM дээр power нь гараад ирчихсэн гинөө. Аюултай нөө Bismute. It's all out of ults. That's the thing, right? They have to use their ultimates in order to try to get any of this control versus these heroes. And BZM queuing up a pretty cool item this game. If he's going to end up going for it, still to be determined, but
you know, he only really doesn't have to play versus stuns, so doesn't really want to go BKB perhaps. Just worried about tree root. So yeah, could be a pretty cool option to him if he wants to go down this route. Just give you some raw stats, of course, for this Empower to be even more powerful. Cool. Dude, the sleight of fist and Zanche. physical damage coming out from Sleight of fist. It reminds me of the old physical Ember days, which is maybe another reason to go for the Manta, I guess, to some extent. Get some more stats. Yep. Yuragi's hitting insane item timings too since he's been left alone. 5-1 this game. За тоглолтын 15 дахь минут. За тийм бол тэгээд тоглолтын хувьд дэжгүй шүү, дэжгүй. And you can see also they're still trying to do this thing with the NP of blocking out camps, and they were able to block those Ancients. But the big moves that are coming in, if the Ancients are blocked, that just means they're going to run at you. Yeah. I mean, BZM, he still has the DD room that he picked up earlier, so he wants to. Тийм. Now Greaves are done. Actually, before the Darkseer is able to, Darkseer does have a Vanguard. За DD рүүнийг активейт хийсэндээ Stormer. In a very good position to do it. Katomi's been able to keep this top tower alive, and mid also not really being under that much fire. So OG feel pretty comfortable, I guess, trying to just sort of farm up and get their items, do you think? Farm and just take fights. Like we said, they can't hit buildings. They have triple melee. If they go to set up for these buildings, that's where you'll just give Entity the positioning to set up with the root, to set up with the Static Storm and stuff like that. So yeah, I think just chill back, finish up the BKB, and then you can look to take fights and take towers off after that as Toby. Again, caught, and well... Zanche барьж авсан киллийг хийх үү? Тоби гараад гүйчихэж байгаа юм байна зүгтаагаад. Нөвч алаад байгаа юм биш үү дээ гэж байгаа юм байна. Харин тийм юм болоо буруудаар. Тэ бас тоглоом дуусаагүй шүү дээ. Тэрийг бол хэдүүлээ мартаж болохгүй. Занкснер киллерч бол 15-9 болсон. Нэмээд дээрээс нь нөгөө талд бол ерөөсө таврыг аваг байгаа хэдий ч гэсэндээ Watson-гийн тавар хамгаалаад яваад байгаа. За ийм л хурдыг нэлээд хорчин байна да. Will Katomi see that BKB? Will he save the root for it? Breaking DMs, Blink Dagger, Static Storm down. За ямар амар үзэтэй юм битээ эднэр чинь. Тийм бол Юраги баг унж байгаа юм болоо да. Юраги унах уу? Юрагиг бариад авсан Юраги унсан да. Үзэтэй байна DM-д Scaver дээрээсээ харин нөгөө тал Shield Crash-ыг нь бусчихлаа. Swashbuckle, Rolling Thunder дээрээс нь за маш гоё Fire Emblem тавд байлаа. Great save there from Katomi. He just roots, then runs along him invis, waiting for the BKB to end, gets the secondary punch for the next root too. Yeah, we did say this is the one to be looking at constantly for Entity. Hitting towers, it's really hard for OG. Even with the BKB Bloodseeker, that actually sets up Entity to be able to get these kills because they go for it. These melee heroes definitely going to have concerns being able to set up for that push. And now, Gleipnir's done for Watson, so now they actually have an easier form of being able to lock down targets besides just having to utilize Static Storm or a tree ult, that is. Storm are able to take that regen rune BZM, having to sit very frustratingly on BZM. За тийм бол Katomi. За дайчгүй. Katomi-гийн хувьд гэх юм бол тэгээд бас тавруудыг бол хамгаална гэж өстой жинхэнэ. Үзэж байна да, үзэж тарж байна. Хайга Персон Watson унах уу? Watson цадэчгүй. За 15-2 гэлээр цаа. За энэ тэд баг камбэк хийх гээд байна үнэндээ. Энэ янзаараа явах юм бол камбэк хийж чадна. Гэхдээ өвжи багийг бол басаа тэргүй гэдгийг бол хэдүүлээ ойлгож авлаа. Never underestimate өвжи. Өвчиг гэхдээ Тундратай ингэж тоглосон байсан бол гоё хар байлаа да. Яг үндэ бол Тундратай бол ерөөсөө ямар ч үзээгүй гейм марсан штэ. Бүр ямар ч үзээгүй гейм марсан. Yeah, it's the way for them to get on Watson, right? That's the way for them to actually solve this Nature's Prophet issue. That could perhaps start to build up.
So OG, double BKB timing. Radiant scan it connected. They know he's over here, dropping down the Тэнч бэрэд авах уу? Бэрэд авсан үндэрс килийг авах уу? Fishman унсан да DM-ийн нэг кил байла. Ангснер кил харьцаа 16-12 болсон. За нэг килүүдийг араараас нь түүсээр л. Scary versus the Pango and versus the Darkseer and everything like that. Tons of team fight. Yuragi. Stormer. За гараад явж байгаа бололтой. There's the blink. So double blink daggers on OG. Яа. runs away from BZM and going into За Китоми бол тэгээд их нууцлаг байгаа. Тэд хавруудыг бол хамгаалсаар л. Яа ямар амар өндөр дэмэж вэ? BZM дээрлэхэлт цэвэр явагцсаар л. this is going to work too well for them fighting into this area. Toby tries to get away. Smoke, they want to chase this. They're looking for a fight. The mag blink online. За Тоби дээр слайд офисеринг чинь үүн дээрс нь Мишагийн нэгдүгээр скил холбогдлоо. За тийм бол Юрагийн өнөрлөх үү? Make the move over. They find him. DM off to the side, caught, and Toby killed. So they do bring down. За Тоби ч гэсэн унчихсан юм байна. Some more fighting underneath that tier 2. Яа энэ өдрийг аврахаар Ватс үрэлцээрсэн Юраги баг үхэжтэй хитрхийн ерөнхийдөө саагж байна. Ах нарынхаа өдөөс ингэж болохгүй. And now Misha maybe. За магадгүй Миша унах уу? Илүү шүү хөөсөр байгаа. Түүнийг стөвчихсэн. За Swash Buckle damage-ийг аваад унж байгаа юм байна. За Extra kill харьцаа 18-14 боллоо. Also gets grabbed. Хайгач гэсэн унсан байна. From Yuragi. That and he overcommitted. Ай. This Pango and he gets punished himself. Cuts the tree, but there's too many trees for him to cut down. Just like that, I mean, you get a big swing around, and this is all that this entity draft needs. They have such an easier way to be able to take towers off of any of these small kills, and they have ults still available. Tree ults up, Pango ults up, Disruptor ults up. They'll back up, keep the farm going, but a big window really found for them. And a blink dagger now done for Stormer. Easier ways to get in and control the fights. This is starting to За тоглолтын 22 дахь минут 15-18 гэсэн кил харьцаатай. scales into infinity, it feels like almost. For sure. But you give up a couple more kills like that, particularly Yuragi diving deep, and it will be a pretty heavy punish. BZM's still gonna go Manta, so they're still gonna. Ингэж саагж болохгүй юм дээ л гэж нь харин тийм ээ бүр одоо хэлээ өгөхгүй. Хитрхийн өөрсдөө бүр хитрхийн ихтгэлтэй байгаад байдаг тий. Таврууд байгаа цагт бол фарм цаар байгаа entity багийн хувьд. Yoand бол тэгээд бас боломжтой л болчих юм доо. Stormstormer, even though he's got 4 deaths, he is keeping very farmed on this Pango this game. Yeah, having a really good one there. Yeah. And if you can get to that Lincoln sphere, keep him alive against the really frustrating to play against Bloodseeker Rupture, could be good, but he stole it. Яа. Swash Buckle-ыг нь бол галжглаа шүү дээ. Ямар үзэтэй орчонтой юм бэ? Yeah, he stole it right before he finished. Fast blink out there from Taiga though, keeps him alive. Тайгагийн тоглолт бол үнэхээр урдан гартай гэдгийг л хэлэх байна. Тоглолтыг нь хараад. Who has the blink dagger done and going into the refresher next. The build that we saw him do the other day. He got it at record timing, it felt like. He's also level 14 on Tree. I mean, looking at the support levels, That's crazy. level 12 and 10 on the opposing sides on OG. Level 14 Tree. Kitomi. It's level 13 Darkseer. Like what the hell? За баг энэ чинь refresher orb-ыг босгож ирэх гээд байгаа юм байна. He's earned the right to take these tomes after his performance on Tree these last few days. Crimson Guard done. Okay. Maybe see this protect these squish your backline heroes pretty nicely for his team. За Тайга. Level 13, so max now. За дайч Wobism Youth Regeneration rune-ыг ихтэй хийж байгаа юм шиг байна. За тийм бол 15-18 гэсэн кил ярьцаа. Тоглолтын 24 дахь минут. Definitely has that sort of stalled out feel that we've seen before. За Glimpse-тэй ухраасан бол Fishman, Right Click, Honest, Stormer. Swash Buckle болон яа ичээ гихтээ Stormer-ыг муухай контр хийлээ те. Яа хөөрхий Pango-лэр Rupture-дөлөд унцчихлаа да. Stormer. Магадгүй Blade Mail гэсэн айтмыг авах зүйтэй юм болов. Blade Mail болон BKB бүр болохгүй бол Inky Spear болон
Тус орб. За нэмээд дээрээс нь Aegis-ийг бол улгааж байгаа юм байна. OG walk right into the pit now. It's gone. They're gonna take this one out. Katomi throws down the grasp, but it won't matter. Yuragi gets the Aegis. Entity gets a little too overzealous with going for this kill onto the tanky mag and get turned on themselves. So Aegis in hand now. OG building up this lead. The dreams of the infinite tiebreakers continue. Yep, and Manta's now finished for BZM, level 18. So now he's very survivable, has multiple ways to play around these roots and disables. Same thing with, I believe, the Bloodseeker also has BKB Manta done. Yeah, going into the shard too to maybe try and break some of those blinks. Yep. Very nice. I love this shard. I think this is still under-purchased some of the times. I think you can utilize it and just make so much happen if you're able to just get these. When you have these squishy backliners that you know you can just disintegrate, you just immediately get this remnant back up after you do it that you can just commit inside of fights really nicely. So I actually like this option. As we've seen, Fishman just die for like 2 of these lights, so he'll just regenerate that shard or those charges of fire remnant. Right. And they get the tower now. So 2 towers taken out. OG dropped down the sentry. Cover the area of Katomi. How much do they want to get done here? It feels like maybe another one of those where they could. Киллерч бол 19-15 болохоос гадна тоглолтын 26 дугаар минут. За нөгөө талаас Entity-гийн зүгээс 3 өндөр алид смок дарсан байна. Харин нөгөө талд бол Aegis сатгастай байгаа. Нчээ ёо яраасаа Stormer. Гэхдээ дахиад рүүпчүүлжүүлчихсэн боловч за RP хийх гэсэн дээрээс нь гараад явчихсан. Энд ч Tommy-г барьж авч байгаа. За Scaver нэмээд дээрээс нь Shockwave Wings-нэр хилийг дуурглаа. 2016 BZM right click damage үү дараараас нь явуулсан. Гэхдээ зүгээр it's fine аюулгүй. Fishman гараад явчихж байгаа юм байна юу ч болоогүй юм шиг. Гурван кандидатурт эдвэнтэж байгаа гэдэг чинь тэгээд хэдүүл Вайтсныг бол мартаж болохгүй. Вайтсан бол тэгээд нэт дуртын чартыг тэргүүлээд байгаа штэ. Вайтсны Nature's Prophet. On the way now, as well as the Greaves and the Crimson Guard as Fishman chases, but can't quite get there on DM. I'm actually quite curious of him just committing also for pipe. Yeah. There's not really, I mean, there's some magic damage, but yeah, it doesn't feel like it's like the more priority compared to something like Blink or Lotus for him. So I'm curious. I guess Toby, yeah, it's all just about team fight. The Fishman, Misha. Яа, high ground дээрээс маш гоё ерөнхийдөө спотлоод бариад авсан бол киллийг нь BZM хийж байгаа юм байна. Хайгаа дээр Tundra strike-ийг залгуулаад зоогоод өгчихсэн Тоби. Аралт би юу Тоби? За нөгөө талд Courier-ыг нь алчихсан байна. Stormer-ын Yuragi. Мэдэрсэн доотлогын таврыг авч байгаа юм шиг байна да. Тэгэл би Entity-д бол самыг тавьчихсан байгаа хിവэрэ шүү guys. Entity. Нүд авчин да Entity гэвт. Entity яг яагаад би сумыг тавьсан гэдэг утгыг нь мэдчихэж байгаа зү тэ. За Trend Protector гэдэг баатрын өвдөх юм бол ингээд энэ гурван таврыг бол хамгаалсаар байна. Энэ гурван таврыг ерөнхийдөө хамгаалсаар байгаа тохиолдол бол тэгээд farm царлууга Nature's Prophet өвд. Nature's Prophet farmдж байгаа тохиолдолд тэгээд comeback хийх боломж хизээд бол хизээд мөрдөж ирэх нь ойлгомжтой доо. Хэдий контрлуулсан ч гэсэн тэгээд ерөнхийдөө боломжууд бол байсаар байгаа. Entity багийн өвд. Yuragi дээр бас Abyssal Blade босох юм байна. Нэмээд дээрээс нь SF Blink-ийг оруулж өгөх гэж байгаа. Dodging away, wards just out of vision of each other. I think that actually those Radiant ones spot the dire ones, so Misha comes in for the D ward. Дөрвөн кандидатуртай дүнтэжихтэй өвжигийн тал дээр ирчихсэн байгаа шүү дээ, тийм. Ирчихээс гадна нэмээд дээрээс нь Aegis-тэй. Хайга, that's who Watson.
Stormer-ийн хувьд гэх юм бол одоо бараг линки спирал босох гээд байна да. Perhaps waiting for his courier to respawn before they look to really commit into a fight. Because otherwise, yeah, he just gets ruptured every time. Also, he gets lucky, so Mindbreaker is picked up for Storm. Нэг алт бол гэхдээ бүх зүйлийг чанж хаян да. Аль аль багт нь бол BZM бас сайн тоглож байгаа тий. BZM сайн тоглож байгаа. Нэмээ дээрээс нөгөө талд гэх юм бол Watson сайн тоглоод байгаа. Магадгүй Mars-ыг энэ удаад бол оруулаад ирсэн байсан бол хамаагүй дээр байх байсан бол одоо Watson дээр бол тэгээд одоо за Tide бол бас босох гээд байгаа юм байна. За сум хашаа вэйл гэж байна. Сумыг бол би Entity багийн тал дээр гээд хэлчихсэн байгаа бродер. За тэгээд дагаж орох хүслэл ороорой. Тэгээд ер нь бол өөрөө мэдэрээ залам байна. Тэгэл бол тулгаагүй тэгээд maybe Entity ялчин л гэж бодож чинь ягаад гэвэл за хэлсэн дээ Natural Prophet болон Grand Protector гээд хоёр том баатар бол байгаа гэд. Ойлоо ерөнхийдөө энэ патчны бол хаан гэж хэлж болохоор баатрууд байгаа да. Sugar Bro. Sugar Bro. За тэгээд тийм байна. They have just the Rubik steal from distance. He has glimpse still if they take a fight in the next few moments. Level 20 on Watson, so Sprout Leash is also available now. So eyes on Ember in particular if he gets locked down in fights. Do they have any? Okay, they have Shard on Rubik, so they profitable engagement. Bail him out of that, and they have a couple of these calling blades. I'm not gonna lie, Taiga feels like a pretty high priority kill. He does, absolutely. He's had a very good game after, even with his deaths, just his TP rotations is. Priority kill is right under vision soon. Thank you. Does go into the shard, the ball, and backs away. Scared to commit all the way in. Yeah, that was 21-16 болсон кил харьцаа. Тоглолтын 31 минут 5-ны дуртай эдэнтэй жүжиг багийн талд байгаа. Katomi switches it up for now if he does actually want to switch this build. So wanting a easier way to commit, not wanting to use an ult every single time for kills. Hex, if he's able to get it, could be huge versus Ember. BKB done for Mag. Yeah, the Ember shutdown there would be really clutch. Yeah. And obviously a good answer against the BKB that he's They have good split push going up top, forcing reaction from OG. Тийм дээ чөө нөгөө хүн дээр бол нөгөө талд бол 4 хүн дээр смок дарсан юм байна. 4 хүн дээр смок дарчихсан. Entity just kind of holding on to this side of the map. A bit scared of their triangle at the moment versus OG. Хай сайн сэрлэг нэ зэндээ биш. Хай бротер юу энэ да. Өглөөний хүн юм бидтэй. За энэ ч яа өөр грофтон дээр скил хийх үү? Static Storm болон Kinetic Field за тийм бол Юраги BKB асаасан нөгөө тал Ember Spirit баларалтай байх уу? За тийм бол байбагүй дараараас дуурсаар Watson BKB бүр commit хийж байгаа юм байна. Right click damage байсан уу? Байсан. Shield Crusher-а damage хийсэн бол Watson-ы dominating streak дайныг бол тэгээд эргүүлчихлээ дээ. Kill харьцаа 22-21 нэг каны дуртай эдүнтэй ч гэхдээ өвжөө багийн тал still байсаар л байгаа юм байна. Өвжигийнхэн за ерөнхийдөө ганц л буруу алхам бол тэд нарыг өглөөр нь чанж байгааг бол харж байгаа. Мэдрэс нь мэдийнхэн дээр хоёрыг авч байгаа юм байна. Yeah, a really weird connection of abilities being used there, and TM thinks he could find somebody. It's not good enough. Watson just punches. Yeah, he just stands there. Watson-гийн өвдөх юм бол зүгээр баатар шиг зогсож байгаад бол зогссоор байлаа тэгээд үнийг чигсэн ерөнхийдөө бас сайхан тоглолтыг хийлээ дээ сая бол. Watson зүгээр л яг тавар шил зөхөөд байлаа. Болон зогсож байгаад. Юусе юунаас ч авахгүй, damage ч авахгүй. Эдэн грипи урдаа тавьж байгаа юм шиг л тоглолоо шүү дээ. Hitomi refresher босох гээд байгаа тий. Түүний хувьд бол бараг л refresher нь босчихсан байдаг. King бол тоо
think you're like you said, Yuragi with a little bit of a late BKB. He's already like 30% HP when he pops it, and now I mean Kitomi decides screw it. Kitomi дээр одоо баг босчихлоо доо refresher нь. Босчихсан байсан мэт дээ. Refresher-тэй тэр анд protector 4 минутын дээр early байна. Тэрхий early байна. Гоё байна. Канган байна. Одоо юу гэж хэлэх вэ? Занч Stormer нэг мөргс хоёр дахь мөргөлтөн дээр хилэг хийх үү? Гурав дахь мөргөл байх уу? Байсан. Stormer дөрөлдөх мөргөлтөө ийхийн даваан дээр шууд RP дуулаад баригдчихж байгаа юм байна. Яа. Занч алж байгаа. За нөгөө тал Kitomi барьж авсан идэж гисэн тэгээд яа. Трипл хэлийг дуурглаа да. Зөрсөн базааг явуулж байгаа гэсэн үг дээ. За comeback эсрэг comeback түүний эсрэг comeback хийх гэдэг нь бид нар ч одоо яах гээд энэ тэд яагаад ч дийлэхгүй бродер гинэ. Окей. Дийлэх бол тэрлээдтэй тэгээд. Энэ тэдэд би бол итгэчихсэн байсан шүү дээ. Энэ тэдий баг минь дээ тэгээд энэ урмигч гэсэн хугалж байгаа юм байна. Тэгээд дийлэх болол. Энэ тэдий comeback гоё хийчихвэл бас гоё юм байна те. Үдэттэй гейм гарах бах. Өвжигийн хувьд бас сайн тоглолтыг үзүүлээд байгаа. За контр хойроо авсан гэдэг утгаараа бол өвжөө сайн тоглож байгаа. Тэд ч гэсэн би багийн тоглолтыг entity багт хамаагүй илүү байх болов уу гэж бодож байлаа гэсэн бирч тэгээд entity багийн хувьд гэх юм бол арай жоохон муу тоглох гээд байна. Мчо дахин дайм болсон. Юраг BCM чи байдал бүрээд яваад байгаа юм уу? Үйл хүндэтгэл. Үйл хүндэтгэл. Байдал бүрээд Ember Spirit. Тоглолт таардаг баг таардгүй баг гэж байдаг шүү guys гэж шөөргөл. Сайн сонсоод авцгаагаарай. Тэгээд баггүй юу? Хичээл зааж байна бид нар. Тэр ч яах вэ? За 26-22 гэсэн гээл ярьцаа. 6к network яд энэ жөвжөгөөгийн талд. За BZM тэчүү. Sure, you've got Lincolns to protect yourself, and now you've wasted buyback on Stormer. Ay. He'll build his own Lotus to try to protect himself, but OG found a huge fight there. And I mean, this tower down bottom is going to go down, it looks like, to the double catapults. Pretty close, yeah, they'll find it. But the thing that I said 25 Ember, I didn't realize how close he is. He's actually almost there. Yeah, he's 24. I mean, so we've seen, what, the RP onto 1, but there is also a good chance that if they find 2 or 3 heroes nearby, they're just going to explode to that Ember. Oh, нөр амир хүчнэ guys. Яагаад үл хүндэтгэл гэж гинэ далаа. Яагаад гэвэл одоо Ember Spirit гэдэг херон дээр мэдэн зам дээр тоглож байгаа тохиолдолд бараг л энэ юуг оруулж ирдэг байхгүй юу? Battle Furi-г айтмыг оруулж ирдэг байхгүй юу? Тэгсэн чинь арай entity-тэй тоглож байгаа тоглолтын дээр бол Battle Furi-г оруулж ирээ зөксөхгүй бүр байныг аваад нэмээд дээрээс нь ялтыг байгуулах тун ойрхон болоод байгаа шүү дээ. Өвжөө мажор явах нь энэ мажор тоглох. Тоглолтоо сая орж ирлээ гинэ. Өвжөөгийн өвдөх юм бол үгүй ээ. Эднэр ингээд би нэг ялаад бараг дуусч байгаа юм шиг байна да. Таныг уулах юмсан сайхан. За тоглолтын 38 дахь минут. Би шүндэхдээ 10 цагаас хойш стрим хийсэн кэрчин 3 8 цаг тасралтгүй шүн стрим хийж байгаа мó. Эмээ дээрээс нь өглөө ажилтаа штэ. Яа. За тэгээ юу сайхан дур сайхан тэгээд одоо хүссэн юм ал хийж байна да. Зүгээртэй guys. Тэр нь болтох байлгүй. Энэ тоглолт тэгээд хурдан дуусчихсан. Нэг нь тэгээд хурдан ялаа тэгээд дуусчихсан тий. Энэ ч Rolling Thunder дээрээс унгаах уу? Мэдэрс нь Vacuum BZM
БКБ. За тийм бол Вайтсан дээр килийг хийх үү? Вайтсан БКБ асаасан гэхдээ өөрөөрт орж ирж байгаа юм байна. Өндөрөөсөө Вайтсан дэмэж хийсэн бол Вайтсан за өгөж байгаа юм байна. Вайтсангийн buyback дуурсан. 27-23 Ember Spirit маш гоё fire dance-ийг хэрэглээ гараа авчихлаа. Юраги унаасан гэхдээ Юрагийн унсан ч гэсэн хинт ч хамаагүй ягаад гэвэл age-стэй учраас Юраги одоо галзуурын шүдэ гэж хэлж амжилгүй Вайтсангийн нэмэт ямар өндөр юм бтээ. За зөрсөн бацаа явж байгаад килийг бол хийж байгаа юм. Still pretty fragile. They were on top of him the whole time there, so does force the buyback. OG still pretty good for them there, even though they don't get the racks. But OG or Watson. Вайтсангийн хувьд гэх юм бол бас юу байна юу байна. Вайтсангийн хувьд бол магадгүй айтем хэрэгтэй юм болов. Сатан гэсэн айтемыг бол оруулж ирэх гэдэг байгаа. Сатаныг авчих юм бол Swift Blink орж ирэхийг үгүйсэхгүй. Ай. Slate officer-ing чинь гэхдээ BZM гарч явах уу гараад явсан да. За Fishman-ийн чи яагаад өлөнтөө түрээд ирв? Вайтсон. Watson. Гэдэг байгаа штэ. За тоглолтын 40 минут 27-25 гэсэн кил харьцаа 7 кандидатурт эдвэнтэж өвжи багийнхны талд байгаа. Мэдээж өвжи багийнхны хувьд гэх юм бол тэд мэдээж одоо л хүсэж байгаа. Majority умаар байгаа. За 4 баг явна. За 4 багаас бол тэгээд 2 нь бүрдчих гэсэн байгаа да. Perhaps. I mean, I always say this is for me one of the most, if not the most broken talents. It's still a ways away though, so it's asking a lot for them to delay. Because OG, with these next few moments, without Entity having these buybacks, they might be able to just wait, play for the next fight, wait for this next. 27-25 гэсэн кил ярьцаатаагаас гадна тоглолтын 41 минутны 6 кандидатурт ятан төжиг өвжи багийнхаа авсаар байгаа шүү дээ. Let's go OG гэдэг өвжигийн фэнүүд бол байсан байгаа ч гэж байж байгаа хэрнэ. Major үзээ эхлэхээ гинэ. Major-ийн хувьд чинь удахгүй эхлэн дээ. Тэр нь бол тэгээд одоо DPC-гийн тоглолтууд дуусны дараа DPC Division 1-ийн тоглолтууд дуусны дараа л Major эхлэх байлгүй. 5 өндөр smoke дарсан. Яа нэг нь тэгээд ялаа дуусчихаас энэ хоёр багийн тоглолтууд. Аар хүрч байна бүр. Зөраги Stormcraft-ыг бол унгаж байгаа юм байна. Тийм бол BZM-ийн хувьд бас тэжгүй яваад байгаа тий. Яг түү PHF байгаа мó тий нэг ойлгодгоо бротер. За тэгээд guys 27-25 гэсэн кил ярьцаа. 42 дахь минут 6 кандидатурт эдвэнтэж. Яа. Баригдан гал алтлаа. Well, we talked about the hex on the tree earlier. If he has that with refresher, could be another big element of them being able to control. It's crazy how farmed he's been able to be. And it's Philly. True. How's the buyback looking? Does he have enough for Basher and buyback on Stormer? He's very close to having both. You can tell. За 7 кандидатурт эдвэнтэж өвжи багийн тал үүсчихсэн байдаг да. Stormer obviously needs to be in there to be able to come and contest for the Aegis, but they're just sitting in that area even a full minute before Roche is capable of respawn. Таксидж тэгээд хангалтгүй л байдаг шүү. Хангалтгүй л байдаг шүү. Ялтыг байгуулахад тоглолтын 43 дугаар минут. Энд тийм яагаад артези болчихв та тийм баг унах гэж байна. Vacuum дээрээс shield crash rolling thunder хэрэгсэн боловч 3 хүнийг тийм зулгаагаад авч байгаа юм байна. Нөгөө талд Stormer дээр rupture зогсчихсан харин энэ ч топ явж байгаа нэмэ дээрээс нь Stormer зогссон Watson-гийн хувьд Tower шиг 9-8 мэлтэлцээд мэлигээ зогсож байгаа бол Watson-гийн киллүүд араас гарсаар л байна. Triple kill.
Maybe ultra kill үгүй юм байна. Watson унсан dieback болсон. Гэхдээ дөрөвний buyback-ыг хэдүүлээ гарстаж болохгүй. Нэмээд дээрэс нь Fishman дээр өвчөр зогдож байгаа бол нөгөө талд man fight-ыг Toby хийгээд байгаа мань Yuragi унах уу харах унсангүй. Гэхдээ glimpse байсан. Yuragi баг унах уу үгүй юм байна. Rubik-ийг харин үлдээж байгаа. Well worth. Taiga gives his life for Yuragi. Yuragi gets out with like 200 HP. Holy crap, that was so close to him dying. Yuragi унахад туурхан байла та. Just holds his ground during the majority of it. Heavy buybacks from Entity to survive it, but somehow Yuragi ends up surviving the second time. And BZM still a total beast. Doesn't die again. 14-0 and 13. Like, yeah. They're just standing toe to toe. Both of them just wailing on each other the whole duration of the fight. Нэг нь ялчхаасаа билээ те. I think Taiga's little steal here also on the vacuum messes things up because you're going to see Katomi jump in and try to get this root. Нэг нь ялчхаасаа билээ л гэдэг байгаа шүү дээ би. Could have been a little bit of a difference maker right there. Энэ бүр late game гарч магадгүй юм байна л та ёо. Allows a couple of these heroes to survive like BZM who kills off the tree and then survives the whole fight. Yeah, I think if BZM might have even slight dodged late game ч юм уу те. Тэ яг юу гэж хэлэх хэвээр. Seconds making the difference. And Yuragi, right? Like he's so close to die backing right there, but they just somehow save him because of Taiga like running in, giving up his life, getting that 4-staff to disconnect it. Exactly what they needed from him. And now we know that Roche is going to be back up again. 40 seconds away. How's the buyback situations looking to Watson? He's got about a minute left on it. Yuragi's going to be 6 minutes. BZM always has his available as he's just a total Level 28, Aghanim's blessing soon to be coming. He's had an unbelievable game. This is one of the best Ember performances I think I've ever seen. He's done everything for him and a bit more. Yeah. Still feels like it can go either way because these buyback situations, Stormer having to use his as well as the Toby, but on the other side Yuragi of course, so gonna have to be eyes on who gets grabbed. And Watson's able to hold his ground pretty decently versus two of these melee empowered cores beating on him. And now good vision. That's the big thing that Entity's been able to get in these last few moments. Katomi, he snuck in and he got this ward on the high ground. So watches the ancient area and it's watching over here. OG doesn't quite get the vision into the pit though. Oh, they might get away with this. It was a relatively quick respawn. And yeah, Entity not in position to come and contest that. Roshan unsan. What they needed. Yeah, Yuragi now has that little bit of a comfort there. Without the buyback, he has the Aegis at least to cover him. And now, good God, BZM Aghanims is coming, and he's got a refresher shard, so crazy remnants, crazy slay. За тоглолтын 47 дугаар минут 32-30 гэсэн гил ярьцаа 9K network-ийн дүнтэй өвчгийн талд нэмээд дээрээс нь Aegis болон refresher shard-тай боллоо Magnus Evt. Tommy за refresher orb та үүндээс одоохондоо ямар нэгэн гоё зүйлийг хийхгүй л яваад байгаа да. Яванд бол гоё зүйлүүдийг хийгээд явчих واخ. Fishman. Stage go. The dream. They've given him. They're like, okay, you take the Philly now. The Philosopher's Stone is yours. Get us an Aghanims. That's our hope. Will it come quick enough? За Kitomi-гийн өвдөх юм бол одоо Hex оруулж ирэх гэдэг байгаа юм. Ингэснээр double Hex, double overgrowth, Синчэ дидэрүүнийг Watson боолтод авчихлаа шүү дээ. Бүр late гейм марах гэдэг байгаа юм байна л да. Watson armor-ийн өвдөх юм бол бүр төч нэмэгтэй гарчих юм да. Нэмээ дээрээс сатаниктэй гэвэл бараг л унахгүй. За тийм юм чи бараг collapse гэдэг юм хайшаа. Энд нөгөө талд Watson-гийн өвд энэ rat хийх гэдэг юм шиг байна. За BZM за refresher orb-ыг бол оруулж өгөх гээд байгаа тийм. Watson Тэрийг нь цааш наруулсан Watson юу гэж залуу мэн гэсэн үг үстэй. Тийм бол тийм энэ чи яагаад ингэж явна вэ дээ? Ай. За BZM за refresher-ыг оруулж өгөх гээд байгаа юм байна. За Watson за 25 левелд учраас хаасайгу мапи хэсэг газар руугаа шилжих бодломжтой боллоо түүний хувьд.
big team fights to try and turn this. BKB Rubik now also. I mean, Taiga. Тоглолтын 49 минут 32-30 гэсэн гэл харьцаа 12 каны дортой хэдэн дэж хөвж багийн талд байгаа. And Katomi, I believe he's going to take that next home immediately. We're getting closer and closer to his 25, which could just be game breaking. Could just literally win them the game, win them those team fights because he's just controlling them for 10 seconds. So yeah, still lots of things to be staring out for, even though there's that 13k lead. Watson, the DD is gonna look like run out here. Unless the Watson одоо DD рүүн дээрээс л ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй дээ. Энд ч бараг ганцаараа унах нь яах нь. Юу хийх гээд байгаа юм бол энэ Watson нөхөр. Throwing out those treants on Entity to get vision. They're terrified right now on the side of Entity to step out versus Aegis. 2 minutes left on those buybacks for 6 heroes. Getting closer. 300 gold away from Disruptor Aghanims. 300 for Disruptor Ags. Disruptor дээрээс Agni босчих юм бол учиртай. Учиртай. I mean, I know it's hard to push against this like high ground defense that they have on Entity, and OG's heroes just don't push well in general. But I mean, it feels like they're going to be able to wait them out, and I don't know how these fights look different once those big items do come out. It's just too scary with melees, right? Yeah. 3 melee cores hitting buildings. It just could get turned on really quick. So yeah, they're being very careful here. Watson will keep the split push going. Өвчөө юм хийхгүй ингэж байгаад хожигдох нь дээ гэж байна. Өвчөө үгүй хаа. Угсаа Watson-гийн хувьд юм бол мапын хаасаагүй байгаад байгаа учраас бол бүр крипүүдийг нь ирүүлэх боломжийг нь хаагаад байгаа байхгүй юу. Тэгээд өвчөө багийн хувьд юм бол крипгүүгээр орж чадахгүй. Айл болох крипийг хамгаалаад л явахыг хичээгээд байна. За 32-30 килээр за 5 өндөр смогт арсан. Одоо энэ криптэн дээр бол за бараг Watson-ыг унгааж таарна шүү. Дээшээгээ Watson TP-д ирэх юм бол за Watson болгоомжтой байх хэрэгтэй. Хайшаага TP-д ирэхээ өөрөө мэдэх шаардлагатай байх. Бараг Ember mission авсан бол өөрөө бараг унж байгаа юм байна. Slide of Pistol-наас ирэгчэн дээрээс нь Пангилерийг унгаах уу? Пангилер унсан нэмээ дээрээс нь шунхаарах уу? Бизм хараахан шунхаарсангүй. За Ember хүчтэй нөө гэсэн. Байдал бүрээтэй Ember шүү дээ. Тэгээд айгүй хөвөл хүнсгэлтэй байгаа. За Пангилер дайбаг баснаар бараг одоо ингэж жиж юм болоо та. 19 кандидат эдүндэж байгаа. Яа. За. The buyback дуургаж болно. Одоо л биш бол хөр хизээ дуурган гэж за Kitomi сүрсэн базаа хийсэн Watson гэлэмтэрдэ бариад авлаа. Үүндэрс нь right click damage from Watson гэхдээ Stormer-ын ultimate skill буюу Rolling Thunder тэр оронд BZM Fire Dance болон BKB за тийм бол Godlike дуурсан. За dieback баснаар Watson одоо унгааж болохгүй шүү дээ. Watson унах юм бол энэ тоглолт бараг дуусах бах. Watson Satanik-ийг дараа сүрсэн базаа хийсэн бол хоёр дахь overgrowth-н дээрээс Watson-ыг бариад авсан. Satanik-ийн хугацаа ч гэсэн дууссан. Man fight-ыг өрөөгээд харах хийж чадахгүй бах. RP нэмээд дээрээс нь задлагдлаа. Watson одоо хүртэл тэссээр байна. Ямар гайхамшигтай юм бэ. За тийм бол Taiga унах уу? Taiga. Тэ бараг унж байгаа юм болоо да. За Taiga. Гүйсэр байгаа юм байна Taiga. You okay Taiga? За унж байгаа юм нэгснэр бүтэн TVP хийгээд за өвчөө багийнхны хувьд юм бол амжилттайгаар энэ тоглолтыг ялтаар дуусгаж байгаа юм байна да. За би нэг ингэж ямар ч утга учиргүй нэг хөжчих гэж нэрээ. Йоо. Энэ тоглолтын хард арай гэж гарлаа guys. За тэгээд энэ үрд хамт байсан баярлаа. Үнэхээр их чэстэглээсээ баярлаа guys. Тэгээд Кастрага дэмжиж энэ хүртэл суусан одоо юуг нь хөдөлмөрийг нь үнэлээд донешны явах дуургаж болно шүү guys. Тэгээд реакшнгуудаа сайхан дарцгаагаарай. Бүгдээр нь хайртай шүү boys. За тэгээд хэдүүлээ бараг нөгөөдрөө маргаашнаас л уулзаж таарах бах та. Одоо яах юм гээ одоо унтахгүй юу яриад байгаа 5 цаг үлж штэ унтэн штэ гоогоо. Унталтаа та нар чи яасан одоо юу гэмтэй ажил байхгүй мó маргааш хичээл байхгүй мó ямар цэний юм бэ та нар чи. Эд болоход суулгачих гээд үзээд их намайг. Тэгээд баярлаа ямар ч хамт байсанд. Тэгээд бай. Налцгай дэ хэдүүлж гисэн.
better versus another team of how they play with their style and stuff like that. OG, they found a bit of a style that works versus Entity, especially when they have like Katomi on this really comfort hero. But I think the big thing for me, at least, to take away was these little crucial mistakes. За bye guys. Thank you. Үтсэнд баярлалаа. Алин.